Struggled that much. Hi. Зөний уцаан. Hi. Сэтгэл. Сонсохгүй бол битаагүй. Last day гэдэг нь зүгээр өнөөдөр нэг Groupstage шатны сүүлч өдөр. Тэгээл нөгөө шиврийн эгч чинь тэгээд л шүү дээ. Last day Groupstage welcome гэдэг амсртай шүү дээ. Тэгэхээр бас би жоохон сүртэй байд юм шүү дээ. Last day гэсэн. Сүртэй бас дээ. Нөхөө асууж байгаа юм чинь сүртэй л дээ.
Таун сул байна уу? Цаанаас орж иж байгаа дууг нь бол султгцсан байгаа шүү. Ер нь жоохон сул байсан дээр ахаа. Дуу нь сул байгаа мөрөдлөө. За манайхан тэгээд сүүлчийн өдөр гондог цагаан шеэр мэрээгээд тоглох гэхээр үздэхэй. Team Liquid болон Tundra Sports-ын тоглолтыг бол сонгосон байгаа. Угаасаа тэгэл Liquid хожигдуул тэмцээнээс хасагдж байгаа учраас бас онцлог юм болоо. Тэ том жижиг гэлтгүй яг болохгүй л дээ. Ер нь тэгж сонгогдчоод байж гинэ, хүлээгээ байж гинэ. За тэгээд Цэнэглэлт таталт бол 24/7 бүр ингээд нэмэлт хүч оруулж ирсэн. Тэгээд ер нь бол одоо Цэнэглэлт таталтыг бол бүр 24/7 хийж байгаа шүү. Яг одоо бол Knife бол Цэнэглэлт таталтан дээр сууж байгаа. 1x Tokyo-гийн пэйжээр явж байгаа гэдэг бүгд мэдж байгаа бах тий. Тэгээд манайхан жоохон дуутай шуутай хууртай байна шүү guys. Тэгээд юуны талд сүүл өдрөлээ. За эдгээр чи гар хуруугаа нийллээ жигчуурнаас барилцаад байна. За нэг иймэрхүү л байна да. За тэгээ гоё комент орж иртэл меканик хөтөрдө байж та. Хурдан ижлээ л чинь. Тэгээ хурдан байх хэвээр. Ер нь жоохон хурдан болсон байгаа. Панда дээр панда гэж юу юм? Панда. Фраг рейс аль нь харуул зүгээр үү? 9 пандагийн тоглолтыг сайн үзээгүй байгаа. Сайн хэлж мэдэхгүй л байна. Гойком гэж юу юм? Гойком гэж гой комент л гэсэн үг. За дуугаагаад Twitch га дууг нээцгээе. Опа. Twitch-д нэг дээр За Tundra Sports болон Team Liquid багийн best of 2 цаврал. За Liquid-ийн хувьд бол Tundra-г зайлшгүй хожих хэвээр. Хожихгүй бол энэ бол тэмцээнийг орхиж байгаа. Bye болж байгаа. Groupstage шатан дээрээс bye болж гин гэдэг бол хангалтгүй байгаагийн шинжгээ хэлчихгүй. Эсвэл TI-д бэлдээд манайд хөзрөө нууцсан гэж хэлэх үү. За юу гэж харах нь бол таны асуудал өнцөг болчихж байгаа. За Tundra-гаас ямартайч дүүн бандад эхэлж байгаа. Liquid-ээс Nature's Probe Position 4-ийн support-ыг бандад эхэлж байна да. За Tundra Invoker бандсан, Nisha-г Invoker гэж үү дээ. За. Tundra гэхдээ өөрсдөө Invoker бандадах юм те. Уг нь Topsig Invoker-ыг үзүүл үзчихмээр. За Liquid-ийн хувьд бол SV-г бандаж байна. За Snowball боломжтой драфтууд ордог. За ер нь бол Mickey-г SV. За Mickey-гийн нэг Faces Void нэг хүнээ Chrono гэдэг Razor-ын зохиж алж байгаа нэг жижиг хайлайт яваадсан да. За Tundra-гаас ямартайч Pango бандаж байгаа. Pangler. За Nisha, Mickey X2-ны баатрууд ерөнхийдөө бандаад байна. За Doom бас бандсан байна. За энэ Doom бандсан болов. За Brave-ийг бандахгүй бол би бол Tundra эхний сонголтоор Brave оруулж ирнэ гэж бол бат итгэлтэй байна да. 33-ын Brave бол амар үлээ дээ. Tundra дээр орох болгонд хожигддаг. Entity оруул. Начин зааж би чамд харъя зааж. За би нэг шипи өгөхөд үзье. Тэр үлээ гэрээ. За яасан гинэ. 9 панда дээр ормоор байдаг те. Entity-тэй тоглож идэг нөгөөх нь. За 9 пандагийн оноо 5 гээ. За 2-т явж байгаа. Entity-гийн оноо 4 гээ. Наа хоёр ч юм уу алдсан тодорхой. Наа ч юм бол тэнцсэн л харагдчих штэ бро. Юуг нь боддг юм бэ? 9 панда Entity 2 тэнцсэн байна. SR 72 яасан бэ? SR-ийн хувьд бол нэгт явж байгаа. Талон 5-т байна. Талон бол зайшгүй очих хэвээр. Тэгэхээр хоёр дахь тоглолтын дээр нь фраг овер ороод наа чин бүр бат харагдаж штэ. За Liquid Tundra-г бол мэдэхгүй. Ямар ч байсан би бол тэгж л орно.
Was me last day. Энэ зүгээр өнөөдөр нөгөө Groupstage шатны сүүлчийн өдөр болохоор зүгээр last day мэй гэж өгсөн юм оо. За Тандраас Brave-ийг бандсан. За Тандра чи өөрсдөө авах сонголтыг бандах юм. Би бол уг нь за. You guys get your old man at least. Yep, there he is. He made it. Yeah, so when we saw them lose with it last time, it was against. За Earth Spirit. Thompson-гийн Earth Spirit бандсан байна. За Gyrocopter оруулж ирсэн. Сугараад үлдсэн Баатар гэж Gyrocopter оруулаад ирж байгаа. За нөгөө талаас Warlock орж ирсэн гэж орж ирээд байна да. Warlock-гүй Winch Pull. За шууд Ancient Depression аваад Gyro ерөнхийдөө control хийж байгаа. Гэхдээ Сатанг дарж байгаа Black Commander-ээс зохихоор үс дийлэхгүй байгаа учраас Ancient Depression-аар Ice Blast-аар онж байгаад ер нь бол алчнаа л гэдэг. За бас бодтгол бодол байдгал сан бодтгол бодол биелж болох үт санаа тий. Тэ Groupstage шатны сүүлчийн өдөр. За тайны бандч байна. За дээрээс нь Primal Beast гэдэг. За ер нь бол Thompson-гийн баатруудыг бандаад эхэлсэн. Thompson хүүгийн баатар ч одоо нөгөө байна Dazzle 2 нь үлдчихлээ дээ. За Тандрагаас юу гэдэг бан оруулж ирэх үү? Айо моё бандах юм уу? Айо Gyro ороод ирвэл бас төвхтэй л та. Windpool Warlock гэсэн хоёр support үлдсэн байна. Still online хэвээр байна. September авдаг баатрууд гэвэл Phantom Mass-ийн үлдсэн байна. But I think that's why, like, a nice way to deal with Gyro is to try to have these heroes like AAs and Dooms that kind of stop his healing. Because I think eventually Gyro gets to the point where he's so tanky, he stands his ground and lifesteals, as you're saying. But AA Doom, they can kind of stop that because you stop his healing. I think if you're Liquid, you want to try to help your Gyro's game. Maybe like, I think Vengeful Spirit is a cool hero when you do play into AA. You try to get him out of the blast before it hits. За 33-ын тайд оо. 33-д яг тайд авч өгч. Уг нь тэр хөдөлгөөнтэй баатрууд нь амар л юм байл шүү. Гоцонгийн баатруудыг ерөнхийдөө бол бандж л байна. Угаасаа бандж л байсан дээр л тэгэл барахгүй бол бандсан л дээр шүү дээ бас. Was something the Team Liquid picked up yesterday with the gyrocopter, and or maybe it wasn't with the gyrocopter, but they were using it as an answer to the Doom. The answer. Тэгвэл барахгүй жиж шал дэмий өөдөөс нь тоглоод алуулж ирсэн нэсэр нь бандж л байсан дээр. За аяа юу Winchpool уу эсвэл Warlock уу Liquid дээр эсвэл арагшаага өсөрдөг баатар авч болно. Ancient-ыг нь олж алдаг баатар Clock ч юм уу те. Rocket Flare явуулаа Wish авч байгаад hook shot хийгээд очдөг ч юм уу. Тийм баатар авч болно. Order ч гэсэн нэг үсэрдэг баатар ер нь арагшаагаа л ордог баатар авуулаг байна. Зүгээр дээ. I don't know if like Vengeful Spirit plus Ancient Apparition is the like best support duo. I think you can get away with it, especially if you have like something from the mid lane. But they're gonna go with Shadow Demon, buy a little bit more time, have potentially later on break mechanic against the Tidehunter. I believe Tidehunter is sitting at 0%. За ST Shadow Demon оруулж ирсэн. За Ancient S Plus-нд ерөнхийдөө оногдох юм бол мань үн цаг очноо гэж байна. Really important stats coming out here from Acoth. I like the SD as a kind of pseudo oracle. It's a save from За 3 сонголтоор юу орж ирэх юм бол та. You can imprison the gyro at the very least, like Арида. the ravage combo with the AA blast is coming out. You can disrupt that with the literal disruption. It's something. That's why it's called that. Yep. Can you put 1 point on the abacus there for that? For myself, For yourself? there we Yep. go. Well done. I would also say another thing that's really nice in this meta is За Конка, Нишагийн Конка. За Ниша Мика хоёрын баатрыг шууд авчиж байгаа юм шүү. Арта эстэтэ. Liquid хэсгээс гарах боломжгүй болцсон мэт байна. Үгүй, гарч болно. Болон Тандраг хожих хэрэгтэй. Хожиж чадахгүй бол тэгээ баяртай. Гэрлэг бол явна да. Агнаа л гэдэг байгаа ш. За тэндээс YouTube-ийн линк нэхэд нэ. За байж байгаа. Би хүнд YouTube-ийн линк өгье. Kunka can clear the big stack and then maybe even kill the whole thing. Maybe even kill the ancient stack once he has his Tidebringer maxed out. And also the combo, the old school combo, Shadow Demon plus Kunka, disruption into Torrent, into boat. Tidehunter lore Oh, yeah, as well. very That's really important to get that in there.
I love this hero. I love seen it this more hero. too. This is a think it's position 4 underrated. hero. This is Prediction. Unless it's mid. prediction. It's a Thompson mid bane. За Тандрагийн сонголт байна. Oh my god. Thompson-гийн байна ороод ирлээ шүү дээ. Энэ Thompson-гийн байна уу? Тэ. За яг явж байгаад харж байгаад болох л байх л та. Энэ угаасаа нээлттэй үлдээчихэж байгаа бах уу. Энд ч авч болно гэдэг. Ерөнхийдөө бол гэхдээ би Thompson-гийн байна угаасаа гэж хүсэж байна. Man, I really want to see Thompson. And I love the build, max and feeble. So we're gonna see like some Thompson-гийн байна угаасаа гэж бол үнэхээр хүсээд байна. and also he goes for spirit vessel. But the thing is, Тэр нэр айцгийн нөгөө юу talking about it being mid in your YouTube, юу болж байгаа юм you'll лаа. eventually be right. Хизээ лайв маяг нь явж хизээ аднаа тодруулах юм л да. In the last week, he did Хүмүүс надаас чатар асуулах. My guy for this. За Тандрагийн дөрөвт сонголтны бахна. And I feel like he This wants is the thing. 33-ийн тайттай Monkey King or TV. 5 дээр ancient depressionтай Dazzle. that's the mid. That's the mid. За Thompson-гийн Dazzle Thompson-гийн байна уу? It's actually the mid, yeah. За энэ өстө гүйлдээд бүр баларсан юм болох юм байна л да. Драм аваад Solar Crest аваад Like you have тэгэнгүүтээ зүгээр нэг map-ын дээр нэг 3 нөхөр хөтлөлцөжгүйгээд ancient band Dazzle 3. За Jake шоу утах нэ Тандра. Juju maxed out. Jake шоу утах. За Liquid-ээс like-нд арчиж байгаа. За манайх бол нэг амтаа аваад ерөнхийдөө 16 минутан дээрээс айгу хүчтэй гейм үзүүлчихъя яа л гэж байгаа юм байна. За mid байна уу Dazzle гэдэг хэдүүлээ харах нь даа. Энэ тэмцээн дээр Конка л хот санагдаад байгаа юм да. За мэдгүй л. Ажил ажиллах л баг. Тэгээ энэ Конка яадаг Конка юм? Ниша яаж тоглох нь Конкагаар? Thompson шиг Blade Mail авангуудаа шарт аваад агнимтай тоглох нь уу? Эсвэл сараа үгүй юу те? За Liquid-д бол Naga саяар бандсан, Tandraга Silencer бандж байгаа. Liquid-д угаасаа support-н дотуу. Тэгээ ямар ч Silencer бандаад нэг Dazzle байна анш тэгээд ер нь дандаа skill spamдаг баатруудтай учраас нэлийн төвөгтэй гэж үзээд бандчлаа. За баг Sky бандах юм. Silencer-д ер нь баатруудыг бандах юм шүү. Эсвэл нэг тийм ядаргаатай support-удаас бандж болно те. Task ороод бас зөв юм байж болох л Liquid дээр. That is good. Prince Grip хийж яхад нь stop болдож молд сейвлээл. Pick is Нэг тийм ядаргаатай байвал байж бас болохоор л харагч. supports pretty well. Эсвэл аргашаа ордог, урд нь cog mog тавьдаг баачууд. За Warlock бандаад Summon hero. upheaval гэдэг скиллэн дээр бол гүүхийг хүсэхгүй байна гэж. Dazzle Ags it shouldn't be that bad against light. За Liquid-ийн сүүлчийн банд нь Void үж болж байна. Эсвэл Skittering Void-ыг бандаж болж байна. Эсвэл Phantom-ийн бандаж болж байна те. Бас сонирхолтой шүү дээ. Закир байгаад авахгүй байна. Яг нь ер нь яг удаа хөдлөхийн таталтай бро. Манайд гүүмэр гэдэг хажууд нэг баатар мөлхөд харч нэгэд. Дургу үрмэн шүү дээ. За CK. За Chaos Knight. What the fuck? Яа CK бандаж байгаа. За. CK ends up being the one that's banned as we are looking for a carry on the side of Tundra for Skeeter. Liquid need. Look, we need a support. I mean, I still feel like the Venge from earlier is not too bad. I don't know if I'm missing anything. Had there been no AA. За Team Liquid багийн сүүлчийн сонголтыг харъя да. Сүүлчийн сонголт юу болох нь? Nice combo with X mark. Nice Okay, combo full of with damage Thorn. into Kunkka, yeah. Nice combo with the homie missile. You just mentioned a lot of Би бол combos. Clock-у, What I like it is he's a strong Task-у winner. хавцаал бодож байна да. Long range. Нэг team л баатар орж ирэх болоо гэж бодох юм. Эсвэл Sky ч юм уу те. You're going to be sitting in the middles. I don't think this is Sky the бол бас easiest тесттэй байж болох л. game to use his ulti 'cause there's like so many things to Эсвэл зүгээр сэвэлдэг баатар. За Winchpool тий. Нэг range support. no need to experiment too much. The most overpowered support Yeah. in the game is still in the game. So We They're gonna tried to take- dig deeper. Yeah. I feel. TB is really good against the Liquid heroes. You get the Lycan auras yourself, you get Venge aura, you kind of outscale and outcarry a potential gyro. But the problem is, EG бас Bitboom яах бол өөр тоглолт суугаад байгаа юм. За харъя. EG Bitboom. Tundra looking for like Bristle. there's still Хоёр дэг Bitboom. Bristle or PA. Эсвэл ихний гейм хожно. Эсвэл I feel like those are the type of heroes you're looking at. Bitboom дээр бас handicap хийж болно. Ихний гейм дээр. За Тандрагийн сүүлчийн сонголт шууд TP авчиж байгаа. Энэ ихтэй надад Тандрагийн драфт таалагдахгүй байна. За Thompson-гийн Dazzle юм байна. Like a really hot start, I think the TB can still, even though it's an incredible TB game, I think За Thompson Dazzle-тай. type of game. Thompson угсаа алийг авах уу гээл нэг team-ийн болцсон л байж тавил да. Байн Dazzle аль алигээр нь голын зам явдаг юм.
Тэгээ Топсон дааслангүүтээ 9-ы байн болгож хаяад 33-ын тайд майттай гээд. За Skitrin тибэ нөгөө талаас Insania Winch pool аваад боксыгийн шатууд юм аа. 4-ийн ститэд 5-ын Winch poolтэй. Тэгээ Mikeгийн Gyrocopter. Энэ ихтэй яг Tundra дийлэх болов. Ирлигээс mid game руу орохдоо амар хүчтэй байгаа. Late game дээр TP Gyron цохилцоод ардаас Ancient-тэй тэгсэн чинь Winch pool стэ хоёр нь завааруулаад харин л дээ. I think Liquid has got this. Yeah, I'm gonna go with Nigma Galaxy. I think them having Gyrocopter. Not just kidding. I do like Liquid's draft, but I can't bet against Dazzle mid. I'm on Dazzle mid. I've been hyping it up in the green room on the stream, and it's also gonna be Thompson playing it. First time playing a range hero as well. Yeah. So 9 as well. We wanted to see some different heroes coming out from one him. More point to Thompson. For I'm with Tundra as well. I think Dazzle TV all of these. Also a very good combo together. Like this sustain with high armor. I think Skeeter, I think Tundra's got this. I mean, on paper, they've been doing way better than Team Liquid anyway. That's true. Just go with the stats. Go with the stats. What's the stats? За Tundra хожихоор бол ирлэл хожих гэж үзэх байх. Liquid барах юм удаа хэцүү харагдчихна даа. Харин юу байгаад байна? Tundra яг ингээд за дан гэж гүйлтэн заяа. Tundra угаасаа гүйлтэж тоглоно. Гэтэ энэ нэг чон байгаад байдаг. Тоглоом удаашруулах чон байгаад байдаг. Тэгээд Arda Winchpool стигээд 2 save-лдэг support байгаад байдаг. Яг дайрсан ална гэдээ орсон баатар ална гэдэг төвхтэй л харагдчихна. Тэгээд Friends group-игээд байна идэнгүүт тэрийг бол аль нь ч зогсооно. Shadow Demon Winchpool аль нь зогсооно. Конкач зогсооно. Их гоцоол гэдэг шиг. Тэгэхээр яг бас ажиллана гэдэг хэцүү харагдчихэв. Boyd best of 2 шүү. Best of 2. Сарангуа. За манай хоёр дахь эмэгтэй үзэгч. Сарангуа орж ирсэн байна. Хай. It's going to be a rough ride for Liquid pretty much no matter what. They just have to do their best and hope they somehow sneak in. Meanwhile, Tundra 30 seconds to battle. I don't know how you feel about them right. За Team Liquid яагаад энэ тэмцээн дээр маш муу байна вэ? Хэдүүлээ харъя. Сонирхъя заяа. Яагаад муу байгаа юм те? Бас сонир штэ. За 9 хүү энэ ч бариулаад өгсөн гэж үү те. За нөө fuck. Баны нэгдүгээр скис нүг энэ юу лээ? Efenable юу лээ? Энэ амар төвхтэй нэртэй ячил. Тэр нэг скил аваа гарцсан юм байна. Best damage-ийг нь шууд 50% бууруулдаг байхаа юм чинь. Тэгээд attack юу муу гэд амар заваа скил. Ер нь бол creep зохино гэдэг баг боломжгүй. Infinable үлээ. Тэр скил аваа гарцсан. За Topsy-ийн үед бол 3 авцсан. Араас нь poison-д очоод авах бах та. За Dazzle дээр чинь камер байнгын байхад одоо би бол тэгж л бодож чинь. За Konka-гийн хэсэг Dazzle. Сонирхоод Ниша барддаг нөө тийм Infable live тийм Infable гэж шүү дээ. Тэр нэг скил авчиж. TI-ийнхаа юм нууж байгаа л гэж. Tundra бол баг TI-ийнхаа юм туршаад байгаа юм шүү. TI дэрэг тэр нэг иймэрхүү батаа болоод драфт орчрол. Жохон тайтайлах те. Free roast гэнэ. За Ниша Purifier-д орчих юм сая. Яагаад? Ямар шаардлагаар дарав? Purifier-д орчлаа. За энэ тоглолтын дээр хэрвээ Tundra бүр хожоод тэгээ хожихоос гадна бүр Thompson бүр шавшаад дуусах юм бол хав дээр битүү даазлгүй бах та голын замын ядаргаат юм аа. Баахан бранч өрцсөн даазлаа. Тэгээ эстэ хараа Tibet ардаг бас хачиргалтай шүү. Метад арцсан байж хатан булаад эргүүлээ хоёр illusionээр нь өөрийн зохиод алдчихвал яах вэ?
бас жоохон сонин шүү. За голын замын ласт эдийн байдлаар бол 5 6-1 4-2. Одоогор бол ниша жоохон илүү л явж байна. Жүжүүд. За инсэнэг дээр унгаах гээд үтсэн нийтлэлсэн байгаа. За эргэж чад вэвотроор за magic stick шидэх гэж magic missile шидэх гэж үтсэн чинь амжилтгүй. За 9 эндээс гарах оролдлого амжилтгүй болох нэ. KDR цаа 2-1. Инстер 9-ийн хувьд бол энэ гейм дээр 2 удаа өгөхөд эхэлж байна да. Хай угна. За гол tii болоод наа гэсэн чинь снэкинг гэрцэн нийшаг унгааж байна. За дөрөнд нь топсыг унгасан гэхдээ топсгийн хувьд бол илүү ашигтай. XP-г авчаад унсан. Тэгээ дээрээс нь бүр килээ хийсэн гэдэг утгаараа илүү ашигтай байгаа. За энэ хооронд харин доотлын дүүл скитер метагаа дартсан. Заыг хараслаа. Заын үед бол 2 чанаа гаргасан гэсэн. Яг нохоо хэлбэртэй л орцсон явж байна да. Манай нэг тийм чан шиг бол байж чадахгүй л байгаа даа. 2 левелтэй байгаад байгаа. Ирээ тохиолцчих ихээр дийлэхгүй нь ойлгомжтой. Мета дуусахын төлөөндөө одоо өөр яах вэ? Яжт reflection авцсан. За reflection-аараа доор баг хөдлөнд зайруу. Гэсэн чи за дахиад support нь очсон юм шиг байна. За дээр бол 9-1 байдалд орсон. Home miss очоо мөрөх нь ойлгомжтой. Доор зодон болоод нүгөө юу? Тийм байна да. Доор зодон болоод нь да. За poison dodge дээрээсээ цохох гээд байна топсон. За энэ удаа хударсан. За creep-ийн агро руу шилжүүлж чадсангүй таврыг нь. Таврын цохилтыг бол нилээд авчлаа. Maybe. I mean, maybe they're trying to return to something that was one of their highest win rates, which was that like Zai, Beastmaster, and Lycan. I think he was close to undefeated on these heroes for certain intervals this year, including some of the qualifiers. За хэдүүлээс та маш хурдан дотол үзэхэндээ. Бүр маш хурдан. It's just these heroes aren't as strong as they used to be and За 9 Prince-ээр за байгаль идчихэд өгч байгаа юм байна те. Араас хийж бол бодсонго. За. TI champ ямар баг авах бол. TI-г бол би юусоо яг энэ тэргээ хэлэхэд бол хөвгтэй санагдаад байна да. Quest-с одоо 5000-ийн виз нь гарах юм болов? Би бол Quest-ийг дайггүй тоглоно л гэж бодож байгаа. За X mark хийж байгаа TP out чинь man topsонд бол зогсоох юм байхгүй. Stan гэдэг юм бол ширхэгч юм байхгүй. За poison dodge 2 авцсан. 3 дахь skill нь юу лээ? Тэрийг 2 авцсан. Байж та би нэрийг нараадах юм. Даас гэдэг батарч би тоглолтгүй болохоор ч нэр нь орж ирэхгүй шүү дээ. Скиллнийх нь. Shadow wave шүү дээ. Oh my god. Нэр нь орж ирдгүнээс. Халууныг би айгүй дайггүй явчаасаа гэж боддог юм. Гэтэ 23-ийн тэр Эвагийн бафч худлаа юм шүү те. Манай Dream League дээр бүр яг алуулж штэ. За өөрийгөө X-сэн Nisha. За Poison Touch. Oh my god. Nisha жоох юу? За гайгүй юу? За гайгүй юм шиг байна. Йоо ямар атмаа юм бэ? Өстой 5 левелтэй арт нь. Ямар муу хатмаа юм бэ? За метагаа дараа төгсөн Disruption-гээ болчихсон боксыг явдал. За TP одоо өөрөө illusion-д зөвхөлж эхэлнэ. За одоохондоо бол гайгүй юм байна. Эва жоохон сэтгэлгүй бавсан гэж. Тандра гэхдээ топсыг ер нь бол багтаа нэгтгэснээр амар хүчтэй болцсон л гэж би хараад байгаа даа хувьдаа. Тэгээд TR авраг бол топсон гэдэг хүн бол Дотоны түүхэнд бол аимшигтай л болж үлдэндээ. За скитер нэлээд эвгүй байдалд орчлоо. За 4 тослуулсан magic miss шийдээд Insania киллийг навсан. За бокс дээр хөдөлсөн нийтлэлсэн байгаа. 9. За brain script. За Infernable гэдэг нэгдүгээр скиллийнхаа damage нэрээс сунгаач байгаа юм байна. 9-д бол уур нь авцаа явж байгаа. За ард нь Insania-г за бүр homing miss дагаа өрөөд ирлээ. TP жахна homing miss л явуулсан юм шүү дээ. Oh my god. За brain script top ирсэн. Boss attack за бүр дээрээс нь байж жууж байгаа дараа armor нэмсэн. За заыг зохисон. Загийн TP-тэйгээр авцсан.
Gangster killer за 5 руу 2000 network илүү танараа. За энэ хооронд 33 эвгүй байдалд орчжээ. За доор юм болохоор дээр юм болоод байна. За Gashtad. За Kraken Shield. Anchor Smash. Kraken Shield-ийг тэр нэг левелд авсан юм байна те. Facebook үстэй байна уу? 4 оруулсан. 5 онох нь ойлгомжтой болоо гэсэн маш гоё жүглээд гаргасан. За гэхдээ 5 stack гэж байгаа дуусгасан. Noxy. Багсай багш. Suddenly your game just starts rolling off of the XP from those kills in the first place. We'll not get the wisdom rune here, but is not too sad about it. And you were talking about the damage pop bottom. I mean, he took an early disseminate point. За 7 levelтэй. Лазал. An extra, 20% whatever damage. Let's go миний 20 оц. Адны юм бэ бро? 20 оц ч. An extra 100 damage to the Terrorblade. That's not insignificant for a level 1 spell when you're looking for kills on a hero that is playing aggressively in the lane. Nonetheless, Thompson still doing Thompson things. Top network. Энд араас нь юу авах юм бол Thompson. Манун өөр дөр драм дарах юм болов эсвэл драмыг нь өөр хүн дарж марах юм болов? Solar Crest-тэй тоглох юм бол яах юм бол? За Gashtad эргээд харсаа. Шууд муухай харсан бокс руу. 4 оруулсан. 5 дахь нь орох нь бараг л тодорхой харагдаж байна да. 5 сон боксыг бараг 33-ыг адууд алдчихъя гэдэг шүү. Ард нь уурн татсан байгаа. За боксэж амиа өгөх нь ойлгомжтой баг. За Brainscope хийгээд 9 kill-ыг нь авсан. Ингстер киллер за 6 болсон. 3000 network илүү таандра. Конкаг жийцэн үү? За 90 жийсэ. Network-ыг нөө дарахад Dazzling network 4100. Конкагийн network 2370. Бүрстэ жиг цаашаа өшгөлсөн юм шүү. За энд байгаль руу зүгээр ингээл ороод идэм штэ. За Poison дээрээс нь ууранд Infinable орж ирсэн. За нээшээ өгөх нь ойлгомжтой. Гол нь яаж өгөх үү гэдэг аягүй сонирн байгаа. Ghost чи X хийчээд унаад өгсөн. X-ийг бол хийж амжаагүй юм байна. За ирээд харсан Ice Plus Snake-ings гинт 6 үрчгсэн байсан. Box унж болно гэсэн. Байж үжигээ дарсан байсан. Top унж байгаа. Нөгөө талаас нь 2 чон ороод ирсэн. Box унсаа. Snake-ing яах вүлээ? 9 яах вүлээ? За юурээд ирсэн. За нэг HP-г нөхөн. За тэгээд дарах юм байхгүй унж байгаа юм байна те унсаа. За нөгөө талд нь Snake-ing бас унсаа. За хасаг 3 болсоо. 2 солилцоо орж ирж байна. Чон өгöd хар яах вэ? Айгу хэцүү юм байна. Чон өгöd ирэхээр угаасаа байна мэн хэцүү. Өөрийгөө унтвал тайна биш та ямар ч. Max poison touching you. There's Enfeeble. There's A throwing vortexes down. You can't heal because you might get hit by an AA blast. Incredibly toxic lineup to play against, honestly, in terms of like hiding potential. Yeah. It's one of these lineups where. За 33 Thompson гэдэг хоёрын network нэлээд өндөр харагдаад байна да. Одоо голын таврыг унгаачлал ер нь дээшгээ л тоглоно доо. Skidress хол тоглоно доо. Гол юу болох нь гэдэг сан. За нийшээ бол ерөөсөө өөрийгөө X ч очоод Creep gas авчаал буцаагаад X-эн дээр өөрийгөө татаа байна. Roxander. Хоёроор таварс удирч шиг байна доо. Оо наач удирсан бохоо. За равэж хийж байгаа типит хүү. Яг уу. Үгүй гэж нөө. Эргээ муугаас Ice Plus ороод ирсэн. Инсэний унсан. Энд жоохон лавхан шийдсэн бол Mickey-г жоонох боломж байлаа. We were talking about people first picking gyro. These big meaty strength offlaners generally have done very well versus hero. Энэ ихтэй таандра яг шавших баха энэ тоглолтыг. Knife болохоор liquid-ийг юудэнгээ өмсцэн. Box-д итгэл гээд байна. 6 өрөөг байгаад 9 явдаад. 6 өрчил бас нэлээд хорчонтой байгаад байдаг. За Thompson шууд агним авд юм шүү дээ. За. Шууд агним авна гэж байгаа. Dazzling агним чи яадаг эффекттэй вэ? Dazzling агним чи яах эффект байгаа вэ? Chart нь бол X нь тий. Chart нь X нь. Агнимны эффектийг Knife-а мэдчихэл бичээд өгөөч бро. Тэгээд Dazzling агнимыг ч одоо яадгийг сайн мэдэхгүй юм шүү дээ. Нэрээ. Thompson тандрал бүр орчиж байгаа юм уу те. Ер нь TI-г дуустал
standing in гээд гэрээ байгуулсан юм шиг лээ. Тийм гүүжүүлтэй. Тэгээ ультийн кастлэгдэн ямар тач. Тэгээ энэ кул дав хасдаг л баг нэм. Тэг санагдах юм. Кул дав хасаад гүүжүү байж гэд хоёр юмтай. Тийштэй. Нэмээд нэг юм ороод ирдэг те. За. Аваад дараад ирэхин л харъя да. За 33 болохоор шууд Владимир авна гэж байна. За Demonic Parch 4 орчморцсон. Яси ийсэн 33 ер нь нэлээгүй байдал. Хаашаа галах уу? Жохон сонин Cold Dava орсон. Disruption-гээ болцсон. 33 хүчтэй. Ямар амар дэмэж вэ гэхдээ. Бокс гэхдээ яаж ингэж амар дэмэж гараад байгаа юм бэ? 10 левелтэй даацлаа. Өөрчлөгдөд Shadow Wave-ын сайжрна гинэ. Энд дээрс би ингээд харахаар Shadow Wave-ын заяа Nerbialis equal гингүүтээ 150%-аар normal healing damage бол ер нь бол айлынхаа баатрууд дээр 150%-ийн HP-ийн юугаар л damage-л мэмэслэн ухааны юм байх шиг байна штэ. За мэдгүй. За энэ disruption хийлгцэн байгаа топсон. За хоёрдугаар скил авсан болоо яасан юм бол ер нь бол өгсөн л гэж орж ирж байна. За тийм ээ топсонсаа 11-с 3000 network илүү таандра. За 9 эндээс гарах боломж байхгүй. Өгөх нь ойлгомжтой болов гэсэн. Скитер хүн аврах уу? За нэг эргэж харснаа. За болоо тэгээд болчлоо. Энэ даазал хожиж болохгүй guys. Энэ даазал хожих юм бол одоо pub дээр битүү мэд даазал орж ирнэ. Хожигдсан л дээр. Ер нь хэдүүлээ өөрөөсөө бодъё хөө. Гарах дэмэж 150%-аар хийгээд дээр нь лайфстейлерийн шаарчиг дамжна гинэ. За. Өөр алж их юм байна л да. За ер нь мэд даазал маазал тоглоё гэж бодож байгаа хүмүүс авлын топсонгийн item хараарай guys. I mean, casual Vlad's how good is this game? It's pretty good, right? You have Terrorblade, it's never bad with Terrorblade. I mean, isn't Terrorblade like the best hero to have a Vlad Zoro on? Pretty much, yeah. So that's like the highest base damage, so. I actually think the sniper one's pretty good. За энд Solar Crest. 9 за ийм байна заяа. 9 дэр Westle. Ancient дээр болохоор Solar Crest. Tops өөрөө агнимтай. 33 тэндээс Владимир гаргаж ирж байгаа. Ингээд бэлэн болчлоо. Ер нь бол бэлэн болчлоо. Team fight хийхэд Тандрагийн хувьд. Гол нь Тандрад одоо стан жоохон дутаж магадгүй. Яг Ravage дээр бүгдийг хийнэ гэж үзэх юм болов. Одоо Skitter Manta аавн. За тэгэл ер нь шууд go хада. Метандр дайгээл Рошан гүйж ороод. Тэгэл ер нь go л гэж орж ирж байна да. Өнөөдөр хэрэг хасах юм бро зурагт. Өнөөдөр ер нь дуусгах гэж үзнэ бро. Мэдгүй тэгээ сэтгэл зүйн байдлаас л болох бах төө. Гэт тогломоор санагдвал тэгэл одоо шууд унтраа шүү дээ. Та хэдээсээ зөндөө доношоо авдаг болохоор бас дуустлан кастлчмаар л өнөөдөртөө. Өнөөдөр юу яах вэ та? Groupstage-ын дуусаад тэгээ хойноос нь tiebreaker-ийн тоглолт моголт гэж орж ирэх баха да. Тэгэхээр ер нь жоохон нэлээд урт өдөр л өнгөрөх болов гэж бодоод байна. Хэдүүлэн гэж хувьд. On putting out any damage. I mean, he's gonna do damage this game. This hero does damage. You get the level 10 talent, you start getting the right clicks up. За Рошорсорс. Yeah, I'm just saying I feel like he's Агнинт болсон. Clarity дуудсан тавсан. За 33 тэгэхээр ер нь бол танкрах юм байна те. Манай Clarity-га дараад. Манага нөхөл зогсчих юм сте. За Poison дож өгж байгаа бол ингээл бам зочж байгаа юм. За Skitter ирсэн. Энэ бүр яг Snowball-да дуусгах нэ. Эйцийг нь топс авах юм уу тэгээд. Окей. За топс авчлаа эйцийг нь. За. За Рошантай.
Даацл буугаад ир. За Твингээс хаалгаар 2 нөхөр. Голд 2 баатар. За салаад ороод ирсэн. 9 чи крипиг нь дуудаад аваа явчих гэсэн TP-тэй яваад өглөө. За TP-тэд гарна гэж байна. За гарсан. Бодыгоо тэр хоёулуу TP-сэн чинь нөгөө нь өмнө нэг хүн TP-цээс учраас арай удаан TP-тэй буучлаа. Өөдөөс нь mid LC дарчул гээд. Конкагийн араас даацл орж ирсэн шүү. Конка гэдэг баатрын араас даацл орж ирсэн. Ер нь бол айлхаа баатрыг харж байгаа тандра авсан. Байн даацл гээд дараалалаар нь дарсан. Байдгаа. Ер нь бол спелдэг баатар угаасаа даацл байны эсрэг угаасаа strong л доо. Абадоноос эхлээл. Дайтай, ядаргаатай. Him wanting to help set up something on the map because they don't have a spirit hero. They don't really have a jumper. At least you have Blink Shadow Demon. Maybe you can find something, or it's just nice for the fights. You can instantly blink in and disrupt the Terrorblade. That's what I was the more reliable part of it. I was thinking he just wants TB illusions because they're probably lacking in damage. За ингээд нэг Владимиртэй нөхөр урдан зогсоод. За 9 ардуурн тойрно гинэ. Смоктойгоо. Нэг нь унтуулад нэг нь идэхүү. Эсвэл шууд зангасан бацаа идэхүү. За зааяг шууд Prince Grip гээд идээд тогсцсон. Gas Ice Blast орж ирнэ. Онсон. Зааяг бол шууд хаях юм байна. За заая бол угаасаа үхэл амьдтайгаа ивдэрсэн 9 kill болсон. За. Манай Lard buff өгмөр байгаа юм да. Lard гэдэг амар л байгаа шүү дээ. Ларлыг амар байгаа л гэж бодож байгаа. Энд л сприт бол өстой юм дуулгын шүү. Авраг болдгоо маа гэхэд ихний 3 тал орж ирэх л баг. За Gyro-гийн network сайн байна да өгөнч. Нийшээ камбэкийг хараад болоог байгаа. Дөнгөж 7904 network тавьж байгаа. Дэд мэлтэй Facebook-тэй. Одоо агним аваад харнаас нь хоорт авна гэсэн. Явж байна. За манайхан тэгээд Цэнэглэлт таталтай хийлгээд тоглолтоо үзцгээгээрэй guys. Цэнэглэлт таталт бол 24-7 болцсон байгаа. Нэмэлт хүч орж ирсэн. Хүн нэмэгдсэн. Хүн нэмэгдсэн учраас юу болох вэ? Ойлгомжтой тий. Энэ даацлагтай Universal Water бол алах юм шүү. Spring Cormor аваад ирэх чинь чи бүр утгагүй зөх юм шүү. За араас нь бүр BK би шивдэлсэн явж байна. За доотлоор нь зөхгүй байгаа юм шүү дээ. 20 минутын Tormentor-ыг нь авах гээд нөө. Тэрийг л хүлээгээд байгаа юм байна л да. Tormentor-оос нь холдохгүй шүү. За Liquid-ээс 2 support-ны smoke-тэй явж байгаа. Skater-ыг барьсан. Disruption-ийг болуулсан. За Skater чирний энэ аим тавих хаа да. За бүр Demonic Part өгчөж байгаа. Мантагаа дарцсан байгаа. Дээрээс нь Ghost Chip орж ирнэ ойлгомжтой. Сандардах. За Illusion-тэйгээ сандардсан. Reflection Illusion-уудаа гаргасан. Багийнх нь TB-тэй бууж байгаа. Амжихгүй юм байна. Амжихгүй байна. За Shard авчаа буусаа амжсангүй. За нөгөө талаас нь TB чийсэн бокс дээр 33% бол Shard буюу зангууга тавиад зогсоосон. За 9 дээр Solid Crest өгөөд хурдлуулсан. Insania эргэж чаад Magic Missile шидэж станчаараа авчиж байгаа юм байна. Тэгэж яг удаан Tormentor авчлаа тий. Хэдхэн секунд болгонгот нь тэхгүй. Угаасаа Universal гэж what the fuck team. Universal болчлоо энэ батар чи нэрээ. Team ш нэрээ Universal болсон. Окей. За энэ нэстэ амар зохих юм байна да тэгвэл. Тэгэхээр ч одоо Tundra чи байна Universal, Dazzle нь Universal. Нэг Strange, нэг Agility, нэг Intel. Хоёр Universal баатартай юм уу те? That's За Disruption болуулсан. Хойноос нь Wave of Terror. Topс зохигээд энэ Topс ихтэй гүүгээд байгаа. AIDS нь дуусч байгаа. Манууны хувьд бол. За AIDS дуусаа чон нэг зохиод AIDS-ийг нь 9 шидийн нөхөлтийг нь бол унтраачих юм байна.
За хаа нэг тийшээ өксөл мөксөл яах юм бол доо. За дөрвөн бат смог таандаас дарсан. За тэр цаанд disruption-ыг болцсон бокс. За ghost chip орж ирж байгаа. Wevo terror орж ирж байгаа. Өөрийгөө унтуулж амжсан үгс амжсан маш гоё унтуулсан 9. Бүр амар тайминг. За дээрээс nice plus орж ирнэ. Нэг батар оногдох юм байна. Тэр нь боксыг олж таарлаа. За энэ ч топсыг игссэн байсан. За салыг гэж байгаа хоёр тийшээ. Нэг талаа ghost chip байхгүй. За нөгөө талаар нь юу болсон бэ гэсэн. За юунсан байсан байна. 33 нөгөө шаардаад огч байгаад лаадсан бол та. За гашиг ниша дээр isopla динсаны хүнээ гаргасан. Гараг үүссэн. За мета дарцсан тийм шууд high ground-ын зохиолтлого хийх юм болоо да. Эсвэл дээшээ тэр хоёрыг нь авч болж байна. За гарыг гэж байгаа. Тэр shield руу гарцсан байна да. За 9-аас 8 таньц гинэ. За Мике гараад ирлээ. Бадарсан. Nightmare-ыг унтуулсан. Дээрээс нь уурандсан. За Prince Creep-ийг зогссон. 33 өрөөд ирсэн. Гастсан. Шаардаа өлгсөн. За өхөд гисэн. Барахгүй нэ. Ямар амар алч байна. Ямар ширүүн байна. Тэгээ одоо ингээл барахгүй юм шүү дээ угаасаа. Айвска демантата тибе. За топсон шаардтай болчлоо. Багийнх нь шаардаа худалдаж авч байгаа топсонд орох шаард өгчөж байгаа хаад. Эдэта 9 дээр дартаад 9 шаардтай шүү дээ. Snake-ийн шаардгүй нөө. 9-ийн шаард чигтээ айлга торментор болсон шүү дээ. Одоо яндагоор топсонд унчиж байгаа юм уу? Poison dodge-ын дээрээс шууд хекснэ. Цэнэглэлт таталтаа сайн хэлгээдэл. Эсаар талаа нэг 2 тэг хийн гээд 4 оцтой типнүүд өгөөд байгаа шүү guys гэнэ найв. Манайха сонсож гин үү? За идэлтэй байна. Nightmare ямар тач байна. Шууд сэрээсэн. Топсон блинктэй. За group шүү. За group move-тэй. Attack range нь холдож малтцсан. Үндсэн цагт 157 нэмэлтээр 52-оор зогсож байгаа. Эндэ. Хай бро гейм энэ ихний map явж шүү. Амка. Godlike дураагүй байгаа. За заяудад асаалт чивтэлсэн явж энэ арморгүй болоод байгаа учраас асаалт авна гэж байна. За энэ ч угаасаа тодорхой л даа. Энэ сэлбэр ичгтэй жайро дээр амар тэнэг юм биш. За харчлаа дөө. Агнимтэй болохоор шууд цохиж гарч ирж мэрээд жоохон тэнэг л юм лээ. Тэдрэж бол жайро дээр жоохон тэнэг санагдсан да. Тэгээ тогтоолчих юм байлгүй дээ тий. За 9 агним оруулж ирнэ гэж байна. Йоо энэ ч одоо бүгдээрээ core боллоо. Авч байгаа item бүгд core боллоо. Тэнд аваач war зоос war team-ийг сканцсан. Wevotror за disruption-ыг бод тэбэг боосон call down унгаж байгаа skater дээр BKB байхгүй skater хүү амт байна уу баг байна уу урдаас нь 33 хүлээж байгаа орж ирсэн гастсан микэ дээр шивага задлсан 2 баатар friend script конкатер ороод ирсэн шаарда зүс ice plus тойноос нь нисэд ороод ирсэн poison attack poison dodge ниша өгсөн isoplat эргээ гаргаж байгаа ravage-ийг тохих юм бол яах юм бол гэсэн үгүй гинэ insane тэнцээ унаад өгж байгаа ravage-ийг шаардлага байсангүй яг одоо орж ирээ ravage 2 баатар ravage ороод ирсэн poison dodge микэ дээр хекстсэн шууд BKB дарж байгаа TP out хийсэн маатай илүү шүү микэ үхээд гисэн топсонгийн киллер 17 13 16 мянган network илүү Tandra Esports за liquid гонигтай Groupstage шатнаас хасагдана гиндэ team liquid
Groupstage шатнаас уу, Liquid үү, нэр юм уу? Very fast. I feel like it goes back to that mid lane. It just Тэмцээн хийж байгаад угаасаа би пост хийж байхдаа хэлжсэн да. this game is Liquid. You're like Хэсэг бол үнэхээр чанга харагдаж байна гэд. Гэтэ би Liquid-ыг хасагдах хэмжээний чанга гэж бол бодоогүй шүү. really good itemization. Нэгтлийг нь бол бүтэн онгойлгосон. Рошон төрсэн байгаа. Хоёр Рошон. For sure understood their draft and Тийстер Рошон. it's just nothing. Яа. By there. Just throw all the ults onto Nisha. You know what's funny is I feel like this game, Thompson only got to play half of Dazzle. Yeah, he didn't even get to the good part. Yeah. And he was destroying. Have we seen a shallow grave save? Тэ Мики сая BKB-гээ дарж үнэхээр амжихгүй байсан уу те? Damage this hero how it's Равэшны үзүүр орж иж хахад дараад л тип ичмээ санагдаад ах юм. versions of Dazzle. За бокс энэ ч гараадсэн дэс. Ваа! А? Team Liquid just lost. За шарт зү Ice Plus. Мика урдуур наалгаж орж ирээд орчлоо. Яа, сүрсэн баха. Топсон шууд дунд нь орж ирээд шийдвээ өмсгүүдэд зүгээр цохилцоод ихсэн 3 батрын дунд за ирсэн байгаад байгаа. За Voice Note ч уншсан. Voice Note шийдсэн 2 бат хийгсэн. Нэг шавнаад гисэн. Мика өгөх нь ойлгомжтой. Мика унсан. Friends Grip. За GG-гээ битсэн. Оо. Скитер бүр triple kill ургаж шít. Бардгүй. Бардгүй. It's one of those games where if you're Liquid, you feel like you got all the meta heroes and it wasn't even close. Like we had Gyro, Venge, Kunkka, Shadow Demon, and a Lycan in there to deal with the backline, and none of these heroes accomplished basically anything in that game outside of За тийм нөгөө тоглолтод нь харъя хэдүүлээ. За энэ тоглолт явуулчлаа. Нөгөө тоглолтод нь юу болж? За энд 9 Panda Entity 2 тоглож байна. Энд талон Shopify. SR ерөөхдөө хожих гээд байгаа юм байна те. За энийг үзэхгүй. Энэ юу үзье? 9 Panda харъя. Энэ илүү сонирхолтой баха. Энэ Entity 9 Panda хожчих юм бол ямар нэгэн байдлаар нэг гейм зулгаачвал Liquid шууд хасагдж байгаа. Entity гэдэг баг нэг гейм зулгаачих юм бол гэсэн Liquid угаасаа хасагдчихж байгаа юм шүү дээ. Сая хожигдсаноор. За Liquid ингэхдээ Groupstage шатыг өндөрлүүлж байгаа юм байна да guys. За За Entity чинь Amari Riser оруулаад ирсэн. Watson Disway өгөөд Storm-ийн Pango, Fishman-ийн Disruptor гэж орж ирж байгаа юм аа. За. Тэснэ Katomi-гийн task-та нөгөө талаасаа Miro-гийн Primal Beast, Solo-гийн Warlock, за Warlock-оос ч ер нь Solo салахгүй байгаа да. За, Smoke-ийн Entity үзнэ гинэ. За Solo Smoke-ийн задлсан шууд өөрийгөө Force-той холдуулсан. Голем болгож болж ирсэн. Урдаа ороод ирсэн. Шууд Hex-дүүлсэн. Ardны Storm амир Solo дор орж ирсэн. Тэгээ Голем болгож амжихгүй унаад гисэн. Slow болсон. Mirror орсон. Наадлын Fishman Ardны Solo унсан байгаа. Нэг солилцоосон. Miro-гийн дагаа Watson хөөгөөд өгдөг. За бадарсаа энд Statling залгахсан байсан. Ramsas унсан. За Entity хожвол тэмцээндээ бараг л үлдэх нь ойлгомжтой болж байгаа даа. За Kiyotaka-гийн double kill, Watson-гийн triple kill уурсан. Дан дууссан. Entity-гийн талд орж ирж байгаа юм байна. Entity нэг хожих юм бол талуу хасагдсан шүү дээ. Liquid бол хасагдсан нь ойлгомжтой болсон. За хэсгээс талуун Liquid гэсэн хоёр баг хасагдаад. B хэсгээс EG нөгөөт нь Q2 Gaming гоо. So he couldn't get the pulverize off for control in the middle of the fights, which was one changing factor in that engagement. You did manage to get your preemptive. Gabi визний асуудал гээд бас ирч чадаагүй. Тэгээд Amarta Packer хийжтэй. Манай хамыг тоглуулж байгаа. Watson top нэг хэвээр. Хэсгээс гейминг хасагдчихвал яана. Йоо, гейминг байхгүй, Liquid байхгүй. Яа. За, хоёр татыг нь бүтэн онгоолгоно эндээ. За, Entity хожсноор ингээд хатаа хасагдчихж байгаа юм байна те.
За эсгийн 2 баг бол тодорхой болчихж байгаа юм байна шүү дээ. Хасагт 2 баг нь. Талон Team Liquid 2 гээд. Нөгөө талаас нь Qst Gaming 2-ын хин хасагдах вэ гэдгийг хэдүүлээ үзнэ гээд байгаа. Тэр тоглолтыг хэдүүлээ үзье. Яг энэний араас юм биш үү? Liquid Tundra дуусаад хойноос нь юм байна. Хэдүүлээ тэрийг л үзье. Gaming хэсэг Qst. Gaming нэг хожил авах юм бол тэмцээндээ амьд үлдэнэ. Qst 2 хожиж чадах юм бол Gaming-ийг хасаж өөрсдөө амьд үлдэнэ гээд маш үзээтэй тоглолт байгаа юм байна. Энэний араас. Энэний араас бол маш гоё тоглолт байгаа юм байна да. За Watson Groshan зөвхөлээд өөрсдөө зүгээр модон дунд ороод үзэгчийгээ зогсчтой юм байна. Айл нугасаа ирээгүй 8 панда. Дээр нэг хүн харагдсан. Тэгэнгүүт нь шууд Roshan доо орохоор шийдсэн. За энэ чи бүр 3 Roshan байсан байна. Agnemig нь амаар дөгөөд Stormer Cheese-ийг нь аваад, Watson Ace-ийг нь аваад гуруула хуваагаад явсан. Stormer угаасаа өөр төр Cheese-тэй байна. Багаараа 2 Cheese-тэй болчихж байгаа юм дтэй. Liquid Tundra-га үзэн үстэйгтэй. Үзэн. Тэр тоглолтын араас. Тэр тоглолтын араас шүү амка. Амар ирээсрэхтэй амира. Амар ирээсрэхтэй үнэхээр л амир шүү. Яалчгүй. No joke л та. За Stormer ч өөр дөр агнемтай. Араас нь бүр travel-ж хангалаад хүн дээрээ буудаг болно гэж байна. Түрүүний топсондаас ли болсон бай. Хоцоо. Tundra үзэж. Liquid-ийг. You've got at least one Lotus Orb, I believe. Did I see? Not even a Lotus Orb. You at least have, a Lotus Orb on solo, but I think the ideal is really a Linken's to Toronto Ramsey somehow. But again, with all the refreshes, it's just near impossible. Here we go. За Smoke-тад үзэн гиндэ. 9 панда барах уу? Smoke-нууд нь задарсан. Watson гараад ирсэн. Silver-тэй гараад. За Storm амир God орж исэн. Solo Golem буулгах хэвээр. Хоёр батар тэр Golem унагч. За ард нь Kyoto-гийн зодон болоод байгаа. Soul Bind холбосон. Bulroyce-ээс авсан хоёр батрыг дээрээс нь Tipe зөхөд байдаг. За Refresh дараад Plus-а бэлэг хоёр удаа дадлаад амар зүгээр л Ramsey-стер очоод наалтчдаг юм байна. Соронз юм уу? Хайш энэ амарч тоо. Ямар могоо шир орж ирдэг юм бэ? Шууд гараа авчлаа. Ramsey нэрээстэй үнэн disrespect guy юм аа. Өчигдөр бас ингээл. За ингээд талаа хасагчлаа хөрхий. За талаа байхгүй, Team Liquid байхгүй. EG байхгүй. Окей. За энэ юу басан? Эсэр хоцсон уу те? Хоцсон бах те? За шууд лайваараа ингээд та бүхэндээ Team Liquid болон Talon Esports Evil Geniuses буюу Evil Geniuses багуудыг Dream League-ийн Groupstage шатыг давж чадахгүй хасагдсан гэдгийг нь аль биесээр хэлж байна guys. Liquid нэрээ. Амтны элэг дог боллоо да өрхий. Start 9 Pandaтай Tundra Entity Talon Liquid гээд 6 баг нэг бүст орсноо. Talon Liquid насагдаад Upper Bracket-аас Shopify. За тэгээд нэг багтаа эхлүүлнэ. Lower Bracket нь Entity бас нэг багтаа ч юм уу тэгж эхлүүлэх юм байна да. За оноо тэнцвэл тэгээд 3 багийн tiebreaker хэдүүлээ үзэж таарах юм байна. Tiebreaker үзээс бүр заарсан юм болох юм байна л да. Өнөөдөр нэмэлт тоглолт гарах боломж ер нь байна. Хэсэг мэсэгдэр бол байш. За ингэж хүүхднийхэн дааг болнаа гэж нэрэ. Хүн хөксөрнөө гэж. Liquid хөксөрнөө гэж. La
Тий, эрийг нас уудаг цасаа гэж. Team Liquid-ийг Dream League шийтгэнэ гэж. Би яг Discord-н дээр дарчваа. Таталт хэрэгтэй шамгүй амьдралын өдөр гүнгийг яаж би давхаа гэхдээ би таван ба би хүссэн авахаса хүслээсээ төгшөж бидний заврсан би чамаас олдохва гэхдээ бас ортохва түүхүүд бүр дордох бич Хизэник хожимхан энэ мөчийг ойлгох бах тэр үеийн орхон баг Готонд байвал гэж угаасаа байнууд аваж явлаа. Топс угаасаа юу TI-г дуустал гэрээц тандратай. За тэгээд сэнэл таталтай хэлгээд үзээд ээж тэ. Савалдаг буцаад ирэхдээ хоосон судалтай эцэстээ бүүм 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 биднес юу ч үлдэхгүй зүүн эрчин гараа дөнгөрөх өрөхгүй галаар тогсон ч хоёулаа живсэн мэдрэмж нь үлдсэн ч гол дөрүүд нь өгсөн бүгдийн дуртай классик төгсгөл зүгээр байгаа мэт бүр хэсэг энэ бол амьдрах үйл өгний хэсэг хатууд нь харилцахад илүүд нь нэрвсээ Чиний аранзаа миний ганцаартай шиг санагдаа гэхдээ би таван миний хийж чадах бүх зүйлээс хамгийн сайн нь яг одоо Бичний өмнө өөрөө тагж өөрийгөө харнухан дугаар миний зовлон хинч болж арахгүй Бичний өмнө өөрөө тагж асфальт зүрхэж надад дөр хонгийг яс шиг арцсан Хормог ертөнцийг ханан багтаж Хай. Тэ одоо Liquid Tundra-гийн 2 тоглолт нь явна. Liquid ихтэй хасагдсан тодорхой болсон шүү. Өчигдрийн өвжи бит бүүмийн тэр сүүлэнд бол бүр алгаа тэгээд өвжи бит бүүм үзээгүй шүү дээ. Өчигдрийн хайрч унтсан шүү дээ бро. Гана. Таргайд хасан бэ хасан бэ MC угаасаа өвжид ад жаргалтай оо.
Миний цангаас чамд түргдэн миний хайр миний амин түргнэ Читата тархигэргүүч Energy drink grapple Many finger like a tantrus Чиний метрик ястаг метрус Юусаа сучи манад үлдээсэн Юусаа бодгоо охингийн сонсон Ичи битүүмээс нэг мэ павна гэж Ичи битүүмээс нэг мэ павна гэж яг байж болох л лээ. Битүүм гэдэг шидүү шүү дээ. Түүнээс ч барыг боломжгүй дээ. Ичи бол амар муу байлээ. Бүр үнэхээр муу л. Шата шахо. Шата шахо. Бичсэн дэвтрээ хайчлаа хайчилмаа Дөрөлдөө шатаж явснаа хайр болоо хайчсан чирүүсээ бай Şurabara Şurgü Arasçın yoksa Seruhum ben Gittiğini setkin için hırsım Bin baranada Ураагийн яг одоо com дээр н орсон байгаа аккаунтны MR хэд байна? Donation. Яг одоо орсон байгаа нь 4994. 4984 ч үлээ. Тэр хавцаага. Хайж авах. Ямар сонио явж явах юм? Яг одоо орсон байгаа нь бол 4900 хэдтэй л байгаа да. 8.3 та аккаунт оруулж сайн тэхүү. Татар нийттэй аккаунт ч оруулж болж шүү дээ. Яг одоо орсон байгаа нь бол 4900 хэдлээ л да. Ээжи сүүлийн 3 тэмцээн улны ог болсон л да. Эхний сумаар хасагдаад байгаа шүү дээ шүү дээ. Хай. Тэ donation гэл сонсонгууд бүр шууд ингэ сэтгэл гэгддэг тий. Энэ баранада банэнэмэт ба Liquid also is a team that doesn't like losing. Хай. Гэ о баги баттэлгээ. Өнөөдөр сприт үзье гинэ. За өдөж амт чадахгүй л гэж орж иж энэ да бро. Gaming Quest 2-ын тоглолт илүү сонирхолтой. Яагаад сонирхолтой юм гэхээр Quest Gaming-ийг 2 удаа хожиж чадах юм бол тэмцээнтэй амьд үлдэнэ. Gaming ямар нэгэн байдлаар Quest-ийг хожиж юм бол тэмцээнтэй амьд үлдэж Quest-ийг хасж байгаа учраас тэр хоёрын тоглолт илүү сонирхолтой байх болоо гэж ховдоо бодож байна. За Liquid-с Doom, Pango, Invoker, Brave-ийг бандсан. Тандрагаас Templar-ийн Beastmaster 2-ыг одоогийн байдлаар бандсан байгаа. За нөгөө топс гэж даацл нь үлдсэн, байна үлдсэн. Нэмээд юу яах нь их нөө харъя. За Slark бандч байна Тандра. За SV оруулж ирж байгаа тэгэнгүүтээ. За Liquid-с шууд Venomancer. Veno дарсаа. I mean, at least for Tundra, you know, it's business as usual for them. They take out the Slark, which from what I've seen is
just a very nice answer to Sven. Туршилт муршилт хийхгүй бах уу? Тандра чинь одоо Апрас хэлхийн тулд дахиад хожих хэвээр 9 пандагийн дээдлэлт нь гарахын тулд хожих хэвээр байхгүй юу? Entity чинь 9 пандаг хожсноор 5 оноотой болж байгаа. Тандра чинь түрүү хожоод 6 болж байгаа. 9 пандагийн хувьд бол 5 оноотой байгаа. Тэгэхээр одоо хожичвол Тандрагийн хувьд бол Апрас тэмцээний үргэлжлүүлэх учраас ер нь зайшгүй хожих хэвээр гэсэн үг. Ганц үлдлээ гэсэн дээч бас биш. Юудэнтэй Мело, Юудэнтэй бокс хоёр ходарчаа гинэ. Мело ч одоо яах те хөрхий. Насны яваад одоо тэгээд дууссан. It's probably going to be like offlane could be shifted to position 4-5 if needed, but I assume they want to like just Dire Checker бандагдж байна. За шекгэж угаасаа ядаргаа таат шүү. Ursa was popular and then immediately you bang out Venomancer to not give him a good start, but again it's Sven so you can get a couple of stacks going. Сая панда GG болсон шүү дээ гинэ. Go from there pretty much. Yeah. For Tundra, one hero I could just like again. No, they weren't actually the ones that had SD last game, but Тэ сая панда хожигдсан. Одоо хожих болов гэж бодож шít. Би Entity панда хоёрыг ер нь тэнцэх байх гэж бодсон шít. if he skills poison sting, you disrupt him and you basically just straight up own back. Yeah. Exactly. But It's a lot of overtime damage. Гүг панда хожигдсан Entity очсон ихнийг амдэр. Pipe carrier from the За Liquid-с натурыг бандсан бол Тандрагаас 5 дахь банд дээр нь Trent бандж байна. За Liquid тэгэнгүүт нь шууд East Spirit энэ баг хулгаал орж ирсэн баг та. Топсонгийн East Spirit-ийг өгөхгүйгээд Sven-тэй East Spirit-тэй олчих юм бол нөө Sven фармлжгүйгээд тэгээд амар хурдан гарч ирдэг Баатар яаж л network хийгээд Аалерт дуурахгүй байна гинэ. А? Нэр юм уу? But having moonlight shadow so you can actually like invade enemy triangle, move around the map without being seen. You don't necessarily need to use the smoke because Venomancer, you know that there's going to be plague wars around. Also outranges the wards. You can use the lane versus the Venom. Oh yeah, max leap. Өө жавхаж бас хүчтэй орж ирж шүү. Rush Dragonlance. I like that. Yep. За өнөөдрийн анхны дөрөвшин шууд топ дэмжлэг болсон. Guys, топ дөрөвшинтэй болсон. Жавхлан төгсөөс. 2023 оны 9 сарын 20-ны өдөр 19 цаг 8 минут 51 секундэн дээр 10k болоорой гэд 100 мянган төгрөгийн дөрөш оруулж ирсэн байна гэж. Оо гал нэрээ. Oh my god. Баярлаа bro. Яха thank you. На критикс тахад маш их дөрөш явуулдаг байсан залуу да. Хаягаас өдч юм уу гинэ ямар хаяг юм л доо. Дээр үеийн жахаа мөн чука. Яг тэр үн чинь байна. За Тандрагаас Void Spirit Topsonгийн Void оо. At the Dream League, I think he has almost 80% win rate. Dig Amster байдаг гэсэн. Dig Amster байдаг гэснийг л санахгүй байгаад наа. Critics-тер байдаг гэснийг бол санаж байна. Inkswell really well and changes to Inkswell where you can Төлхөрөө авъё гинэ. За өгс. just counting to 3, 1 Mississippi, 2 Mississippi, 3 sometimes. Өгс. Count again. 1 Mississippi, 2 Mississippi, 3 Mississippi. Okay. That was good. Seemed a little slow, no? Yeah. За. I think Mississippi too fast. But then he also has a break after the Mississippi that makes it too slow. Yeah. Did you do За яваас. Evening out. 1 Mississauga, 2 Mississauga, 3 Mississauga. That's a place in Canada. For all my Canadians out there, shout out to Canada. Can we get the Canadian national anthem? За Liquid гурд сонголт Razor. That was good. They don't. He did the all Canada. He did it. За дөнгөж сая чи Amartefucker Razor байсан тий. Thank you, Puck Jump Pandas. Тэгээ ер нь бол төлбөрийг тэгж байгаа тэгэл идэхгүй бол буцаага хураагаад авчдээ шүү нэрээ. Тоглоомчгүй guys. Lightning guys. Төлбөртэй хүмүүсээс нэр хэнийг жийда, Midnight-ийг жийда марцсан яваад байгаа юм шүү. Сая төлбөр ярингууд саналаа шүү. За дөрөвт сонголт дээр Disruptor орж ирж байна. Энэ Nisha өнгөтэй өөдтэй явахын харж чад нүд аних юмсан да. Nico Baby-гээс хойноос яваад байгаа харагдаад их юм да гинэ Kenzo. Ямар гонигтай комент вэ? Nico Baby гэдэг хүн ч одоо байх болцсон шүү дээ. Тандрагийн дөрөвт сонголт нь юу бах юм? Winchpool. Omni. А за, шийдвэр юм уу?
high BKB, maybe AC Scotty, maybe Halberd. ST. Much HP as possible, survive the burst. За Инксвэл өмсүүлээд Исвэнийг оруулчихна. Эсвэл Void Spirit-ийг оруулчихна. Like the first Liquid дахиад барахгүй л гэж орж ирж байна да. Яаж байгаа юм гинэ? Юу яаж байгаа юм гэж байгаа юм л та. This is why Shadow Demon comes in clutch to protect Sven. It's even better now. Yeah, you use Demonic Purge on Razor and then you can break the link. Warcry also very good against it, not just for yourself, but also to protect your allies against this physical damage coming out from Razor. I've seen the Hawk play Sven, and he's one of the few players that I've seen that invests into Shard. Гүгү. Тийм амар. Live хариултыг өгчлөө. Яа. Тэр нь ч сайшгүй юм бэ жоохон. Team Liquid хожих шанс байгаа юу? Байхгүй л гэж орж ирж байна да. Та 2000 буцаад Quest тоглоод байгаа юм уу? Рост дээр нь байх юм. So Mr. Liquid. They need Визн гараад очсон юм болов? Yes юм бол. We do also have, I mean, Team Liquid went for obviously Venom and Disruptor. За яг тэр Facebook дээр хүн комент бичээл. Maybe they want to stay in that same vein and pick a carry that hasn't been picked. Мөнгө төргөл ирээд байна да. Яас юм бол доо. Хоорондоо л уулзах болох бах та. Jakiro, yeah. Actually, this fear has За Liquid чи юу вэ? Londrууд Like 2 бандаа. Тэгснэ тандрагс болохоор Monkey бандаж Void-ыг нь дээрлэх юм бол гээд бандчихж байгаа юм байна те. Дээрээс нэмээд Phantom Assassin бандчихж байгаа юм байна штэ. Эндээс бол голын замын Earth Spirit Offline Razor-тэй гэж орж ирж байгаа юм байна да. Liquid. Тэгээ 5-ын Disruptor 4-ийн Vino-тай. Тандрагийн хувьд бол одоо 33-ын Баатрыг авна. Ер нь талгадаг Баатар авал зүгээр л харагдчих. They don't see the offlaner yet from Tundra, so maybe the deliberation will occur. Wi-Fi аваад бол яг лээ. Алуулах үлээ. Оо, Bristleback. Яа. Бибэч өгөхгүй байгаа да. Бас амар байгаа да. Бибэч маш strong байгаа да. За харъя да. I'm just thinking, can they fit in Viper? Make Sven's life. За сүүлийн сонголт Omni Knight. За Knife нэг юу кастн дээр нөгөө нэг битэр хамт кастлаа сууж хахад яриадсан штэ. Omni нилээ амар байлээ. Гэт TIMI дээр л орж байхдаа одоо багууд ягаад ч махгүй лээ гэд ярьжсэн да. За Нишагийн Omni гэд бүр голын замын Omni ороод ирж байгаа юм байна. За инкснэр Void Speed ер нь жоохон хэцүү л болчихж байгаа юм байна да. За Earth Speed 4 биш offline Earth Speedтэй Mickey-гийн Razor-гээ Splendor Razor-тэй тэгснэ Box-ийн Vino Insane-ийн Disruptor гэд бас л нэг гүйлдэг дотогийнууд бол Liquid тоглох юм байна. За Tundra ч гэсэн дутхгүй дээ. За харъя. Юу болох нь вэ? За голд бол угаасаа Omni илүүрхэн Omni Void угаасаа Милэг бол Милэ батыг угаасаа Omni бүр нөхцөл зөгт юм аа. Тэгэхээр голоос топс яаж гарч хөөдө сонирхол санагдаж байна надад. He had the worst early game ever with the best mid game Level from that 2, position. 6-7 minutes. Still managed to make a great comeback. I think in this one, laning stage should not be that big of a problem. I mean, you're going to be playing into Sven. Sven doesn't put too much pressure early on, so I feel like Zai's early game is secured. And also, To be YouTuber, you are. Zai angry. Also, what's at stake here? I think Tundra will play to win because it matters much more to them. Because Team Liquid is already eliminated, and I do like this fast lineup that they have. This Bristleback from the offlane. We did mention that 33 is playing new, different heroes, the Omni Knights, Lone Druids, and looking forward to see him play Bristle. Liquid need to destroy the first 8 minutes. Okay. Or I think they have lost. Auto lost. 8 minutes. Yeah. They need to be up like 2k gold, and I think Zai needs to have a good game with like Vessel and start rolling around and start kicking some noobs. Last time we saw that his Earth Spirit offline, he had a rough lane. So he just flops it around and they're good. Okay. But Flopson's on the other team is the issue, and looking at his He has hero, to flop all over him. Void Spirit is a carry, Bristle's a carry, Sven is a carry. Yeah. This goes late. Tundra's got this.
3 carries. Apparently, if this goes past 8 minutes, Tundra. No. We're gonna find out what's gonna happen. Of course, Tundra, if they win here, they're guaranteed upper bracket for the playoffs of Dream League. Let's find out what's gonna happen. Over to the puck chat pandas before the cast. Well, we'll just start off this cast by saying, Kezu, you are a genius, Shadow Demon. За яг жва. Интернет үү? Does Internet indeed лахт, hurt те. repel, where Nullifier does not, because it pierces debuff immunity. So Свэнийг яаж аргах юм бол доо. Razer биш. they pick the Omni Knight into a free Razer-тэй хэвийн лигрээс өгвөл урагшны явууж оруулаад Switch проблем биш л гэж орж ирж байна да. Аачлаа. Nisha wants his revenge. За топсон ч амьдралаа мэдчихэж байгаа да. Омны дугаас хаалуулна гэдгээ. Өмнөх амьдрал даазал авснаа манун Конкаг алсан бол одоо өөрөө voice split аваад омны далуулахыг хэлж нэрчтэй. Man, it's not hard, you know. Don't need to be a TI champion. I mean, really, they last only pick a have- mid hero, the dumpsters, a spear. Wow, so good. Tops and bat chest. I can do it too. You know, that's basically it. So I think he's gonna probably win the lane. And then Жохон тархаа бутгаа зогсчлоо доо Тандра. За Liquid байрлалчлаа өгөөгүй байсан. Snake-ing дахиад дэшээ гараад өөрөө ер нь унах тийш ганцсан. Disruption авч жагаад. За. Заыг болсон. Border smash хийсэн. За Skitter бүр дэнэ их гэж үзэж байна. За амжилтгүй. Did they get the cheesy 1v1 matchup? But then YouTube байхгүй юу байгаа. ABC Sports-ийн YouTube дээр явж байгаа шүү. I guess Liquid isn't Bet тавьдаг бол бас манайх Цэнэглэлт таталт хийдэг шүү. One X Tokyo гэдэг пэйжээр for something else. That's for pretty interesting. Цэнэглэлт таталт 24 дотоо Razor here. хийдэг байгаа шүү. There's not Ora. really much that stops Самтан жигмэдэ. Bristle. За Disruption-ыг бас Storm Hammer шиг гээд одоо шиднэ гэж л орж ирж байгаа юм байна. За боксыг бүр харааслан гэсэн нийтлэнгүүд нь TP авах тэгээд тэр нэг руугаа TP ичлээ боксыг. Disruption. How much it's gonna do to yourself. За Team Liquid энэ удаа гүйлддэг дотог тоглоно гэж байгаа. Өмнөх амьдрал All three Tundra, is really- Dazzle Band-тэй, His eyes gonna- Ancient Depression гэсэн пиктэй I mean, as he had that other response, гүйж тоглоодсан бол те. Shadow Demon probably not pressuring you too much in terms of CS. Maybe they get a cheeky kill, but За гэхдээ Tundra-гийн хувьд бас сул драфт бол хийгээгүй. За энэ гейлиг бол та батонж байна да. За Disruption-ыг болсон гэрнэд орж ирсэн Skitter урда Storm Hammer 2 отор дээр. actually considering За Tango идээд байгаа. Хүнээсээ шэрлүүлээд байгаа бас давхар. no. За нэг 3 level хүрээл Deadline Lane-ээс ер нь байнга зодлох юм байна дөө. No, you just East Bridge чинь байн өнгөрч орно, өшөглөн. like the right time, right? Тэгээ гээл мэлтэй зөрүүлээд нөгөө талын булан Even then, you can just take it, start hitting this vent. Like that's what you're here for, right? аль нь илүү байна пик. Think about the fact it's gonna get reflected in. Би ер нь Tandraд арай итгэж байна. Арай илүү итгэж байна. so this is Ийрлигээ даваад ер нь mid game өнгөрөөд ер нь Tandra ер нь дийлчих болов гэж хараад байна. Poison sting because of it. You definitely don't take it in some of those lanes. Sometimes. 100% of the За time. доор 81 байдал орчжээ. Philosophy-г задлсан. Унсаа 100% of the time. Insania Mickey-гийн kill. and Mickey do manage to find the kill in their safe lane. So yeah, looks like they're off lane. Tandra ер нь ийрлигээ айгүй өвтэйхэн даваад mid game руугаа дажгүй орчвол гайгүй дээ л гэж бодоод байна шүү. Mid lane, how's that? За голын замыг харуулахгүй махта голд омны илүүрч явах хэрэгтэй доо. A lot of denies. I mean, you got first blood, so it's biased. За 33 чи 2 3 цацаад авсан. Bristle here, they have the Инсэн хамаагүй гүүгээд байвал гэлимсдүүлэндээ 33 гэлимсдүүлцээ. thing going on too. Гэлимсийг нь яаж бүр хамгийн mass damage авч байгаа юм байна. Yeah, you don't see it, the trail of bristles coming out of the razor. Oh, Yeah. You get leashed to the bristle god in the Ethereum. That's the lore behind that. Bristleback ч нэг агним аваад that's a карта аваад тэгээд ирэхэрэл амар юм билээ дээ бурхан минь. Proud new sponsor here. Бол дийлдэхгүй л байсан да. Definitely not. Just kidding. It's a joke. It's a joke. За Ниша ч бүр 2 3 лейник грип бол утсан юм штэ. Цуглуулсан. За статлинг салгасан 33 ардуур норсон хийх юм ихтэй байхгүй юм шүү гэсэн. 9 ихтэй амьдрчуу да. За Thunder Strike-ээс баг үгсэн юм шиг л болоо хувирчлаа. За ингээд нэг үхэл амьдрал яг зааг тэр нэг ингээ ирчихэр жоохон төвөгтэй л байдیں۔ Дэн л ойртож чадахгүй хийх юм байхгүй. Тэгэхээр чихэр амар хол амиа орцохоор TP байхгүй гээд жоохон төвөгтэй л байгааддаг талтай. Kill his bristle.
target in the fight, you can just kill him. За 33 эвгүй байдал орох гээд нөө. Тэглээ. I mean, the lane's probably still not great as we're seeing here. За нэг үгсэн ч биш амьд ч биш байжснаас үхээд өгөх гэсэн юм байна л да. За 9 энэ инсаныг алчих гэсэн. Инсаны унжээ. За эргээд stock of beat. Микэж унуул унж байгаа юм байна. Пүүх. За бүтэн хороо крипин дээр дахиад 2 рейнжд байсан. Тэгээд хийлсэнгүлдээ ялч үхээд өгч байгаа юм байна. За Snake-ing боксыг болцсон байсан. Storm Hammer оржсэн. Боксыг ер нь бол алчигээ шийдсэн ч нөгөө Magic Stick-тэй байж таарлаа. За гэхдээ Snake-ing унгаахад үзэх юм бол гэсэн үгүй гинэ. Skitter буцаад гараа авсан. Volleyball дээр орж ирсэн. За Thompson Nisha дайвлж байгаад унгаас нь тэр хоёр дээр нь Boulder Smash гээд Skitter эвгүй байдалд орчлоо. Боксыг өвдө Lotus-тай. За гайгүй байна. Дахиад нь унгаасаа нэг онцоо Magic Stick 2 байгаа. Ой, амиа орлож байна вэ? За. Оо, Snake-ийг алдчихлаа шүү. Амиа орлох гэсэн чи алаа ичлээ. Байгаль зөксөн дислей хийсэн. Нэг онцоо байсан damage дээрээс килэг үтчихлээ шүү. Very explosive lanes here. We did get the revenge on mid, although it was first blood, you know, so. But it's probably still a very Omni favorite matchup. You're versus a melee hero with not a lot of contest on. Аглите. In terms of the hammer and the pure damage. Tough matchup. Nisha making the most of it. Does get his cheesy revenge here and is over 1100 up on. Топ сагуусаа барахгүй гол одоо. Доор 33 өгчлээ. Just can't get to the vanguard. It's too hard. Omni уусаа милиг хэсэг амар тэнэг байд юм аа. Үгүй яг л дуусгаад шүү. Easy lane draft from Liquid. Not something they usually play, but maybe they felt after last game that kind of was the MO of the series, so they're just going to throw it back at Tundra and see if it works. За Nisha-гийн last hit бүр 27 л гэж байна. 12 13 динэ яваа өөрчлөө. Hops нөгөө талд 14 last hit-тэй 4 динэтэй. Can they convert on anything here though? It doesn't look like it. Skater and Snaking safely held underneath their tower, but yeah, I mean this does seem to be an MO for Liquid. They move their supports 2.5 over хичээд тэгээд айдагдгаа. Над чи алдсан юм санагдаад байна. За Tops ирсэн. Гэтэ 5 левелтэй. Disruption-гээ болцсон байгаа. Remnant тавьсан. Оновчтой болсон. Box дээр Storm Hammer. За 20 Magic Stick. Гэтэ хүй, box-ыг тарахгүй юу? Сая. За. За эндээс өнгөрч чадах юм бол гэж эргээд муухаарсаа Nisha ирцээ. Hopson сүнсэн зайлсан гэж үдэ. Gidim Mr. Volleyball дээр орж ирсэн. Skater шууд TP out тэгээ зогссон. Оновчтой. Хоёр баг нийлээд юм уу? Нийлээд гэвэл наач баг амар easy юм шүү. За stock of page за бүр ингэж жагаад алдчих юм байна те. Tops-ыг буцаасаа гэлимстэл. За Disruption гэдэг Snake-ийг хүнээ аваад үлдчихлээ. Snake-ing ёо player юм аа. Ямар гоё юу Disruption-ыг буулчваа сая. За гэлимстгэн ч тэгээ тодорхой байсан л да. Уус хоорондоо ярилцсан л байгаа л да ойлгомжтой. За Tops ер нь бол 6 үржүүл тэгээд Omni-даас гайгүй. Omni-даа бол үхээд авахгүй дайжгүй болчих واخ. За Mika эндээс бүр Wisdom руу айлынхаа Wisdom рууны хулгай ачаал яваад өглөө. Хоёр support-ны голд үдсэж хооронд айлынхаа Wisdom-ыг босчтгал юм байна. За 33-ыг Mika өгөөд явсаа. Vanguard-тай байсан ч гэсэн дийлсэнгүүдэд damage-ийг нь Static Storm гэдэг үлтэйгээ задлсан байж байгаад киллээ дуусгасан. That's a rare opportunity. Get it with the carry. Actually surprised he got all the way back there, but yeah, he's gobbling up the wisdoms, gobbling up the lotuses. Having solo. За энэ Razor ч амар хатуул орж ирэх нь дээ. Network нь 3570. Bristleback бол Razor-ыг яач чадахгүй шүү дээ. Ер нь бол болондаа. Ай хэцүү. Тэгээ дээрээс нь өөр дөр Omni төхээр. За юу үлтэйгээ задлсан байгаа. Гэлээ алдчих шиг болох юм сая. Онсон юм уу? Онсон байна. За Storm Hammer орж ирсэн. Skater Disruption-ыг буулчих юм бол үс ард нь Vinog болоочлаа.
Хүнээ аврах боломжгүй гэж үзсэн шүү дээ. Тэ боксыг алчих гэсэн. Боксгийн хувьд бол TP out-ыг гараа авчлаа. За эвгүй байдалд орсон уу гэсэн үгүй ээ. Гайгүй шинжтэй. За нөгөө талаас ниша ураад ирсэн. Роли бодор орж ирсэн. За HP-г нь хилдэж аваад. Киллер 11-5 нишагийн killing spree орж ирж байгаа. Ингэснээр. За өстө битүүд одоо болж байна да. За Микигийн дараагийн айтем. Manta style. За ингэсэл өмсөл оруулах нь дээ. Asta step-ээр дурсаа. Ингэсвэлээр dispel тэсэс Asta step зураад. За Statlink-ийн салгаад гараа авчиж байгаа юм байна. За 9-аар нэггүй байдалд орж өгсөн 33 нишаг удаашруулж өгсөн. Philosophy нэр 9-оос удаашсан байгаа. Нишаг нэг удаад сайлцсан. Туу сайсыг нь хоёр цохиод унтаачж байгаа. За топс ирэхгүй гээл пинглээд байна. За гээл. За скидрийг 50 байлгаад үдээ богсоё. Фарм жахтан фарм дээр нэрээр шавар агаад байна. За 2 оцор ирсэн. Доор 3-9-3. Нинсаны 6 левелтэй байгаа. За статикстаар нь шууд орж ирээд 9-ыг дуусгасан. Инксвэлийн станыг оруулах гэдэг байгаа. Оруулсан оромжтой болгосон. Статлинг залгасан. Асаас левер нэг дурна. Инстаныг унгах боломжтой болов гэсэн гэлимсцэн. Топс нь TP out хийжсэн оновчгүй үхээд гисэн. Степен дээрээс юу TP out хийж үзсэн сая. Бас хүн алчаад давхар гараа авчих гисэн. За боксыг бүр скитрийг дагасаар. Өстой ямар гүйдэлтэй юм бэ вэ? Скитер боксыг бүр аргаа ядаа типэлж шít. Бэн чин universal штэ. Skeeter tipping Boxy, though you could tell from the camera he is not amused right now. This Venomancer is just constantly nipping at his heels, hitting him with the poison sting, dropping a ward on him while he's trying to farm neutrals. He's just blocking his camps as well. It's like, all right, man, yeah, I get it. Бэн бол universal. Look at the map right now. It's very pushed up from Liquid. This is probably the earliest I've seen 4 heroes in the dire jungle. Yeah. За скитер бүр map дээр хөөгдөөл байдаг. Фармлах газар олддгоо. This game might end before you get there, son. Well, the panel did say they had to have an incredible 8 minutes of gameplay, and I'd say they did. Yeah, Team Liquid did do that. 11 minutes now, up by 5. За бохтыг нэг алахгүй болохгүй нэ. Boxy is getting a step too far forward. Бохтой бас гэрнэдээ хэргэлжлээ тэнцээ. Put onto Skeeter though. Skeeter really can't do much to help out. Going after that Venomancer just has to leave lane again. This is all economic damage. The only person benefiting on the map right now for Tundra is the Bristleback. And the big question is, are you going to give Bristle ancient priority over Sven? How much do you believe in the Bristle Ags? I think you have to do it and just hope that 33 can carry something. За ниша топсонд орж ирсэн дэсмлэйт хийчлээ. За степер татсан гараа авсан 9 бол үлдээсэн. Ойлгомжгүй зүйл байна. Bristleback тэр баахан magical damage аваад яагаад Vanguard авдна. Нөө хүүд гэдэг item байха болцсон шүү дээ. Vanguard авч тэгээд угаасаа лэнд удаан тисэн. Тэгээд эн чин дараа нь задлаад pipe of 10 side болчихгүй. Тийм учраас ер нь бол Vanguard авч байгаа. Нөө хүүд гэдэг item ч байха болцсон. Тэгэхээр ер нь бол Vanguard авах нь бол угаасаа зүй эснэр гэлээ. 12 минут is За нэг даацалтай, нэг овнитай. Шоу хийж ин да хоёр багч. За 6000 нэтворт илүү байгаа да Liquid. Энэ нэтворт илүү дээр дуусгах чадах юм болоо да. He has like 10 discs in this game. You're like, oh, I can let it go finally. За нэг вино ингээд нэг бүтэн арай эзлээд гүүгээд харч. Скитерт хэцүү байгаа л та ойлгомжтой. За яа. Well, justice is what Nisha's trying to deliver. These hammer impurities trying to rectify the situation. Скитер бүр 50 фармлж чаддгүй. Вино ч ингээд нөгөө бүтэн арай эзлээд тоглолтог баатар учраас.
Топс гэвэл шууд медас шивтэлсэн явж байгаа. Network XP бол амар уналттай байна, ойлгомжтой. За 9 инчээс Soul Bind хийж чадсан. За гэтээ өөрөө бол унсан. За Snacking ер нь бол Skitter урдурж орж өгсөн гэсэн. За Dina хийчлээ Skitter амжилттай. Өөрөө ихтэй өөрийг нь хин Dina хийх вүлээ. За 33 буугаад ирсэн. Боксыг ямар тааж унгаасан. За таыг унгааж харин чадах юм болоо да. Ниша ирсэн. Insania ирсэн. Сайлцсан. Static орж ирсэн. Ёо, топ сонсон. За 33 үед шууд Agni маш хөвтөлцөн явж байгаа. Magic damage нөөдс өөр item байхгүй бороо. Pipe шууд дарж барахгүй штэ. Pipe ч амар үнэтэй штэ. Early дээр ядаж Vanguard-тай байл та. Хүүд гэдэг item байхаа болцсон бохгүй юу? Хүүд гэж байхгүй. Ямар Mage Slayer авалтай юм ш. Тэгээ дараа нугасаа нөө нэг Vanguard-аас салгаад тэгээд Pipe бодох ч штэ салгаад. За Tops энэ дээр Soul Bind 2 өдөр Inks үлийг Tops-ын төгс. За дисэмлээд гарч байгаа маань. Disruption гээд 2 өдөр болоод 4 illusion гаргаад Glimpse Assault Level зурсан. Уурандаа ичлаа. West өгцөө өгсөн баха. Дина хийхгүйсэн үү? За ардны ямар ч Snacking унсан. За. За. За Early-г аваа тэгээд ер нь mid game дээр дуусгах нэгэд харж ирсэн. Яг л тэгж л байгаа байна л да тэгэхэд. Mid game-ыг давж чадвал таандраа ялна л да. Давж чадвал шүү дээ. Болон давна гэдэг хэцүү л харагдчих. Хай, ихта. Skitter Saber оруулж ирнэ юм даа. За Octron Core шивтэлсэн. Үлдээд орох Stack-ийг алхахшгүй болсон. Бүр нийтлээ ачлаа. Harpoon-оор татсан нэг зогсон. За Reflection хийсэн 2 зогсон. Амраа шийдсэн. Гарч ирээд нэг зохиулна. Өөрийгөө Dina хийх гэж бас үзэж байна. Өмнөх гейм дээр чинь Liquid чи бүтэн чигүүлээ өстэй. Энэ удаа бол Tandraл бүтэн чигүүлж байгаа юм шиг шүү дээ. Йоо, Harpoon-оор татчлаа. Үпчээ. Мафтер нэг омныг үгээл. Шарт нэржлээ амар хүчтэй омныг. Яа, դա сайлцсан. Ультигаа кастлсан, топсон. Хаашгаа степлэх үү, наашгаа степлсэн. За роды болдор дахиад чулууга тавина. Степ байхгүй 8 секунд, дисэмплейт байхгүй 10 секунд, гэлимсдүүлс үхсэ. За ер нь ингэж авч явахаар жижиг өгөх юм байна да, Тандра. Омны 1, Razor 2, Priest 3, Earth Speed 4. Sven 5, Void 6. Networks амар унж шít. За 33 ямар тач Agni-тэй болцоо. Энэ бол no joke энэ Agni ялч. За одоо шард авчин. За ер нь маш хүчтэй болж байна даа энэ Bristlak. Араас нь шууд Blast-д дарна. Dotуц оруулж ирнэ. Амар хүчтэй болно. Bristlak-ийн хувьд бол. Үнтэй ч гэсэн PayPal-ыг байсан юм да. Одоо тэгээд хийн л дээ. За.
Liquid бүрэн дан liquid хасагдахгүй хожсон ч гэсэн. Тэгээ хожсон ч гэсэн хасагдана. За скитер өгчөж байгаа юм уу те? За. За 33 бол геймиг carry дэж авчирдгүй юм бол одоо амар л хэцүү болчлоо. 33-ийн эффект хэр амар байх нь хэдүүлээ харъя да. That. You don't believe in any of my ideas. Yeah, that might be true. Wow. За Earthsplit Omnit Razor-тай Bristleback яач чадахгүй л дээ. Тэгээ дээрээс нь Vino байгаад байгаа болохоор. Oh, and he sprayed the wrong direction to insult. What can you do? Өгцгөө харуул зогсох хэцүү л дээ. Oh my god, he's gonna go shadow blade. Йой. Where's your dazzle now? За хоёр бадар. За үзийг нэ. Года дарсан. Маа X-д орж ирнэ. Маа. Йой. За зугтаж ханлаа штэ. Нэг үзээ л таад гэж байна. За Warcry дараа гэтээ сая л зогсоосон бол бас хоёр болох байдаг да. That was worth what, 1700 gold? That was worth a lot. Яа. It was. Well, I can't see it. One of these days, I'll be able to see the number. Oh, you can look at the. No. Гэхдээ яах вэ? Бас нэг год дарсан дээр омныг зөхөө алчдаг юм байна. Болно омны сэрсэнгүй л дээ. Сэрээд өөрийгөө хийлдээд өлтэйгээ дарцсан бол тэгэл яач чадахгүй л дээ. It's because it gets hidden by the chat lines. Yeah, this is not the. Yeah, we could. За Мик өгөхөд өглөө. За энэ нэг л хорж байгаад хэллээ те. За таандраас дөрвөн баатар смок ороод ирсэн. За энэ ч сайсалсан байгаад байгаа. Remnant тавьсан. За энд ойлгомжтой, өгөх нь ойлгомжтой. Инсан явсаа. Kinetic field-ийг бас тавьчаад өгч чинь үе. Хоосонгүй. За иймэрхүү байдлаар үзвэл liquid дийлэхгүй шүү. Ингэж үзэх юм бол ер нь. За Tormentor-ыг энэ 33 аавна гинэ. Йоо. За скитер чарт унж шít. Хүүх. Эсвэл шарт олчлоо. You don't have an appreciation for a fine cheese, do you? All I know is when there's a patch and it says Tormentor has been buffed, this is the team responsible. Fault? Yeah. Every lineup they have some different way to do it too. It's not. Өвжиж уулна камбэк хийхдээ сайн л да. Different Tormentor cheese. Yeah, Tundra is the charcuterie board of Dota 2. He doesn't even look. Эн чин таандра штэ бро. Юу яриад наа? За 33 энэ ч өгөж байна. За Voodoo Mask авч байгаа юм байна те. За өөрийгөө ямар ч жоохон хийлдий л гэж байгаа юм байна. On the run, but they did not get him with the dust. This Shadow Blade is an interesting pickup, but it's worked out so far. It's gotten him some kills, gotten him out of some sticky situations. Interesting idea. Can also break the bristle later with the silver edge. Exactly. Yeah. Pull him in. Микелинкэн топсон юм. Яа очлоо. Шот пиццэ. За эко сепертэй. How do you think Void Spirit scales nowadays? I mean, it's similar. It's not as good, but he's still universally. Bristleback item ч ойлгомжтой л да. Bloodstone оруулж ирнэ, Lotus оруулж ирнэ. Gonna wreck somebody. Item ч ирнэ бол ойлгомжтой л байгаа л да. He's definitely been cheesed out with 8 deaths. Grimmy Agni яг гоё ажиллана гэж бодохгүй байна. Razor бүр damage орсон байж хат illusion-ыг нь л гаргана уу гэхээс түүнээс бол illusion-ыг нь гаргаж яадаг тохих баатар гарч ирнэ гэж харагдахгүй л байна да. Яг тоглоом эргэх хэмжээний item skill-нүүд гэвэл Stick-ийн shard байна. Тэгээд ер нь бол Sven Bristleback Void гэдэг 3 корн чангархал байна да. Өөр ч нэг тийм support-ны effect харагдахгүй л байна да. Permanently chain killing them out of base, which first Tundra is pretty hard to do. So if you're Liquid, you don't want to get over cocky here. Like these heroes are going to catch up from Tundra. They will get to a team fight at some point where the net worth doesn't mean a lot because they'll buy out, whereas you might not.
Shadow Demon буюу Snake-ийн шард за орцсон байна. Үнэ диспелтэн. За энэ Vinogi эсрэг East Split эсрэг гоё ажиллах боломжтой. За Asas Step Ying's-ийг өмсүүлсэн Storm Hammer Illusion дээр скид шидчихлээ. За Godыг дарсан Ardner Roddy Boldrig оролцсон. Remnant Soul Bite 2 баатар дээр орж ирсэн. Боксын Mick 2 үхээд өгсөн. Static Storm Disruption-гээд хүнээ болсон 33 ирээд цацраад байгаа. Заыг унгаж боломжтой God дарсан байсан Sven зөхиалсан. За энэ 7 драас гил унчлаа. Remnant авигдсан. Thompson нийшээ алсан. 31.14 4000 network илүү Team Liquid. За 9 эндээс TP out-ыг гараа авсан. Network-ийн зүрх 4000 голоод ойртчлоо. Andra comeback-ийг хэллээ guys. He's made a statement here with 15 kills in 23.5 minutes. Though he does show up late to that fight as Mika gets caught in no man's land and Liquid pay a price. That leads. За Goths ч нэг эргэж ирэх гээл энэ да. Network 9500 600 аваад жоохон зуураад эхэлсэн. What is the news broadcast? I don't know. What's said by name so I can't say your name. За Ниша нэр юм уу? Ниша. Хүй нэр юм уу? Юу игээд наа? Is this a throw? What's happening right now? Xwell. Дэлгүй штэ. What the fuck? Хүй Ниша юу игээд наа? Hello. Наа чи Bristleback bro. За Thompson эндээс Dismlate-ийг салах гэж үзэн Snake-ийн дээр Mick-ийг алдсан. За Thompson сална мална гэсэн чи Insane-ыг бүр адна гэсэн явж төө юм салж малах. За доошоо үнээрээ форстуула буусан. 9 бол энэ Jinx-ийг өмссөн байсан. Shart учраас HP-г нөхөж байгаа. Ардан цааг Thompson-д дуурлаад байдаг. 9 нaan Soul Bind 2 хатад дээр хийсэн байсан. Үхэх нь ойлгомжтой болж байгаа. Thompson үхэж байгаа юу үгүй юу гэсэн үхэж байгаа юм байна. За 3-1-ийн солилцоо багийнхан ирж байгаа гэд Нишагийн хувьд бол жоохон итгэлтэй байсан. Тэгтээ буруутчлаа. Үхээд өгсөн. За ингэснээр Тандрад ерөнхийдөө бол Streak-тэй Баатар гэж байхаа болчлоо. Бүгд үхчихлээ. За Blade мэлтэй гайгүй мэн шүү Blade мэлтэй. За Blaststone бэлэн бас одоо Ring Lotus болох уу? Pipe болох уу гэдгийг 33 шийдэндээ. Lotus бол нэлээд гоё ажиллана. Pipe ч гэсэн гоё ажиллана. Magic damage liquid-д нэлээд их байгаад байгаа учраас алиг нь төрүүлж оруулж ирэх үү гэдэг нэлээд сонирхолтой. Содо ер нь хүн адаа явъя гэвэл Lotus оруулж ирсэн дээр багаараа гүйлтнэ гэх юм бол Pipe of the Insight-а оруулж ирсэн дээр өөр Tandrad Pipe авах хүн байхгүй. За Нишагийн хувьд бол Hort оруулж ирээд араас нь Shadow Blade-ээ Silver гэж болгож Bristleback-ийг ерөнхийдөө зохиё гэж байгаа. За Bibig-о Silver-ээр зохичих юм бол нөгөө нэг ядаргаатай юмнууд байхгүй. За Astas Step 2 зурсан. За энэ. За Remnant орж ирсэн Roddy Boldrig эзэмсэн Soul Bind 2 хатад хоёулын сайз Storm Hammer оруулсан Skitter God дарсан Omnig-ийн шийтгэе зогчих гэсэн Static Dorn тавьсан уу тавиагүй. Kinetic бэлтэл тавьсан байна. За Skitter зохиод эхэлсэн. 3000 net урдлаа ойртцсан. Tandra comeback хийгээд эхэлсэндээ Insane энэ баригдаж өгөх юм байна. За Remnant орж ирэх нь үү? Харъя. Нэг зогсон Sabrina удаашруулалт. За орж ирсэн Insane 2000 net урт. Net уртын зөрүү гэж байха болж байгаа юм байна. Энэ тэр нэгийн тавруулснаар. За. Айгу цэвэрхий явсан дотоогоо Liquid аваачаал. Жинхэнэ шидлээ. Амар шидлээ. За энэ гейм ер нь айгу хэцүү болчлоо ингэснээр. За одоо удаа амар хэцүү болчихлоо. What is Omni doing in this game compared to the Bristol or this Sven? I don't think it's even close. I mean, you can like start on a support or something. За Skitterтэй таарсан, хажууд нь тоопсон байсан. So much value out of this hero spells. He's a great link target. You have base. Staking Solar Crest-тэй Dramтай. Drama ерөнхийдөө бол дараа нь Burning Marriage. За ер нь бол Tranquil Boots авч байгаа томруулнаа л гэсэн үг болж таарч байна. За Liquid-с 3 батрын smoke map дээр хүн харагдахгүй байгаа учраас Tandraгийн гэрлэг орсон. За ер нь гарахтай smoke-лаа гарч ирэх үү та. За Mickey-гийн хувьд Shard авч байгаа ерөнхийдөө өөрлөг бол sorry гэж байгаа юм байна. Shard нь бол static link-ийн дээрээсээ татдаг болсон. За Scantсан тэнцээ баатар байгааг мэдсэн. За Liquid scan байсан.
Инксвэлийг скидэр өгсөн байгаа. За Storm Mage Remnant орж ирсэн. God арцсан, Miket нь наада цогсон. Miket гэсэн зөрүүлээ Statlink дээр сороод байгаа. Damage-г болоод хувирсан. Ультага кастлсан Нишагаас скидэр гарах хэрэгтэй байгаа. Remnant-ыг тавьсан. Ниша дээр оруулсан. Инксвэлийг өмсүүлсэн байсан. Тэсэс 2 отыг станд чаатсан. Болтс маш орж ирсэн. За скидэр унсан, Snake-ийн унсан, Mika унсан. 33 хүрээд ирсэн. За ард нь тоопсон. Asta Stepper 6-аараа явсан бол Нишагийн 33 дуусгаж байна. За одоо 33-ыг алах ямар ч баатар байхгүй энэ донд. Red унсан, Omni унсан. Алах ямар ч боломж байхгүй. За 9 Buyback-гээ төрсөн. За яг ална гэсэн. Тэгэхгүй Топсыг алах гэсэн учраас. За Blade Mail дарсан, Rody бод хийсэн. 9 урдуур норсон, Remnant-ыг тавьсан. Топсыг гэрлэг хатгаад орсон. Yo my god. Топсыг алчлаа. Алчлаа ч гэж Топс юу нөөрэ өгчлээ л дээ. Цаашаа орчих болохоор л байлаа л да. Гэрийн үдэнд нь гэрийнхээ үдэнд зогсож байгаа нөхөд өглөө. За Razer Omni хоёрын ер нь аль нэг нь унчвал энэ Bristol Back-ыг алах баатар байхгүй. Liquid-ийн damage бол хүрхгүй. За BKB шивдэлцэн явж байна да. Чонгороо. Аимшигтай. За ер нь бол Mantic Carry наа л гэж байгаа юм байна энэ геймиг. Travel мөрөөлтэй юу юутай чи ёо. Тандра гэхдээ Dota-го амар өөрчилжээ. Яг геймингийн Dota шиг л болцсон байна да. Тандрагийн Dota ер нь бол. Офлайн дээрээсээ carry-ддаг болцсон. Тэгээд Siflane нь бас гээд carry нэгээд ингээ хоёр carry-ддаг болцсон гээд. Тэгээ гейминг ч амар гүйлдэж тоглодог. Тандра бас тэгж тоглодог болчих. Ер нь бол бүр Dota-го 100% өөрчилсөн юм байна л да. Яатгүй өөрсдийнх нь Dota жоохон хоцрогдоод энэ жил амар хэцүү байгаацаа. Одоо тэгээ Tandra бол TI дээр бол яалтчгүй амар л байх юм байна да. Тэгээ дээрэс нь амар агрессив Dota тоглодог Topson гэдэг нэг нөхөр авцсан. I think 33 wins any fight that he's able to freely run around, so as long as he's not trapped in kinetic field or he's slowed down by the Gale from the Venomancer, I think. Yeah, it's just too much value, I guess. It's also like making sure he's not silenced by a static storm or something stupid or silenced by geomagnetic grip. So yeah, I don't mind it here. I was just curious if there's anything else, but definitely a very good BKB game here for Tundra, especially going into that ag static storm. If you can just BKB first and run in the fight, it's gonna make your life a lot easier. Little flank maneuver. За үтсэндээ хоёр талаас ирсэн байгаа Asta Stepper дууссан. Богтыг харцаа. За Rody бодорнаад болоод байдаг. Skater Statlink талгацсан. Ороод ирсэн. Skater нилээ эвгүй байдалд орчлоо. Хүнээс салахга force амжилтгүй. Soul Bind 2 батар дээр 33 дунд нь зогсцоо. Harpoon-аар 9-ыг татсан Nisha. Rody бодорчсан 9-ууд эндээс унах юм байна. За Omni Eraser айлд 8-д байгаа. 33 жоох эвгүй гэсэн чинь. За ер нь бол үзчихийл гэдэг. BKB те. Statlink залгасан гэлимсдсэн. Салчлаа. За Philosophy. Last on 10 секундыг кулдаунтай байгаа 33% бол айгаад юм бол байхгүй харагдаж байна. Хатар байсан гэсэн үзэл үзчихээр харагдаж байна. За Skater эргээд ирж байгаа. God BKB-тэй 33-аар танклуулж байгаа л үдэндээ. How strong do they think they are? This is a 2v4 with a buyback on SD coming back in. They do not want to give up Roshan right now. За ингэж итл Topson мовсон төрхөндөө. За Гэлимс Rolly Bolter яах вүлээ? Statlink татсан. За Skater гараад ирсэн. God дарсан. Бас BKB-тэй байсан санагдаад хин дарсаа. BKB-гээ дарсан. За Mika эндээс унна. Ойлгомжтой. Эргээ харсан. За Rolly Bolter болдсон маш хийсэн гэсэн үхэж байгаа. Statlink-ийг л хүлээгээдсэн 33 дээр хийхийг нь хийлгэж байгаа л алыг гисэн. За тэнцээ 33 харин Vinogi үлтийн дээр унчиж байгаа юм байна да. За Skater-ийн triple kill. Killing spray. Topsig-ийн хувьд бол Manta Midas. Онес Neko Saperтэй. Одоо Blatter-ын оруулж ирнэ. That's a really nice turn from Tundra. That's a hard one to identify. That can go either way depending on some of the spell casting here, but the fact that he 33
33 sets up. The second the link comes out, Skeeter's like, all right, I'm taking this fight. He just goes straight into Mickey, and this is not a fair battle. If you're Mickey, I don't know if linking this, like it's so tempting to link the bristle there, right? I don't think you can refuse it. It just ends up backfiring in the bait from Tundra on this 33. Yeah. Juicy sets everything up for his Sven, and Skeeter cleans house. За рошоороо зогссон уу. За боксч нэлээ ядарсаар гэж чачна. За Skiter H-стэй. Fallen out from under itself for Liquid after a tremendously fast start. Translated into basically nothing. You got a hard on Omni Knight and Octarine Earth Spirit. That's about it. За Цэнэглэлт таталт бол хийж байгаа. One-X Tokyo гэдэг пэйж дээр Knife man Цэнэглэлт таталт хийж байгаа. Өмнөхөөсөө илүү хурдан болсон 24-7 болсон. Өдөр шөнөгөө одоо бол яг зогсоо зайг ажиллаж байгаа. Нэмэлт хүмүүнтэй болцсон болохоор хилээ хооронд жижигээ биччихлээ гэж бодлоо шүү дээ. Бууж өгж байгаа юм шиг санагдлаа гэж. За боксч агнима шивтэлцээ явж шүү дээ. За Liquid-д эргэж ирэх боломж чинь support effect байгаа юм шүү те. Disruption гэдэг батрын агним, боксгийн агним амар хүчтэй орж ирэх юм байна. За хоёр дахь торментор шүү дээ. Эхний торменторыг айлдаа алдсан. За зай дээр шаард унсаа ямар тач. Ямар тач зай дээр шаард унсан шүү. За Skiter Tops 2 чинь disconnect-ийг гаравчлаа. Минийх л ганц дууг болчихоо гинэ. Яасан бол дуу бол байна шүү. Дуу бол байна шүү. That was probably the other big one. But outside of that, I mean, your Omni Earth Spirit, Earth Spirit's always crazy late game hero. Дуу бол байгаад байгаа шүү. Carrying this game into the Grim Link. It really shuts this hero down very hard, and you can't itemize against it because you're getting linked to your team. Yeah, thinking about some of these fights, the number of times he's been soul-bound to the Omni Knight or the Razor. How do you avoid it though? За donation удаад guys, donation дуурахгүй байвал хэлээрэй за. Нэрээ. Хаяа donation алерт унтарчаадлаа шүү. Гэж хэлснэх нэрээ шалгайлаа. Алт өнө унтраас. Or just randomly stun and burst it from the set. He's not that tanky. He doesn't have the armor yet. I think Shiva's for Zai is the point where he will start to become. За баахан тэпэлж байгаад л хожигдсан санаанд орчлаа гэнэ. Нэшал тэр дээр бибиг зодч өгөхөд иргэжлээ дээ. За ер нь үнэ. За Zai Shiva Squad. За Liquid ихтэй болоогүй. Стил тэгээ летер ер нь бол хүчтэй энэ драфт. Тул бол ягаад ч биш. Одоо гэдэг гол нь Bristleback-ийг яаж алах вэ гэдэг амар хэцүү байгаа даа да. Тийм нэрээ boost бас авч байгаа шүү guys нэрээ. Knife тийм ч бас boost хийх хүн байна уу гэж байна. Нэрээ boost бас авч байгаа. 13 item-ны бол хугацаа бол дууссан шүү дээ. Одоо л гэдэг boost бол хийсэр байгаа. Аль ранкн дээр ямар ч юм дээр хийж байгаа тэгээд хэдээр хийхийг сонирхч байвал нэг бол One-X Tokyo гэдэг Knife-ийнхаа пэйж рүү ичиж болно. Эсвэл Noxy гэдэг миний пэйж рүү бичээд асуучиж болно. За тэгэл Цэнэглэлт таталтай илгээл бүүсттэй илгээл дотоогоо үзэл. Тэгэл байж идэ хэдүүлээ. Одоо өөр яах вэ? За 33 ч бүр travel-ийг хангалцсан ба шүү дээ. Энэ хүнд ер нь авах айтем олддоггүй юм шиг байгаа нэ. Юмд бол travel-ийг бүр ингээд тулд чангалаа ичдэг юм. Амар өвчтэй. 2000-аар 2 удаа хуудас авах гэж одоо юу гэсэн үг вэ? За бокс баригдсан. Жемтэй биш дээ. За шаарда шидчихлээ 33 руу. За static kinetic field-ийг тавиад огтуулсан. 33-ыг алаа ичж байгаа юм биш үү гэсэн disruption талгасан. За Storm амар гарч ирэхдээ юу гэдэг цустай гараад ирв. 33. За 9 ямар тач унсаа. За Rodi Bot орж ирсэн. Skiter God дарсан. Зайг зохиол шийдсэн. PKB God, PKB дүн. Nice. За Dissimulate. Тэр цаатлаа гараа явж байгаа. Tops гараа явж байгаа. Skiter бол энэ ч унсан л гэж орж ирж ин да. Унсаа. Age-тэй. Гол нь төрөөд яг үлээ God байхгүй шүү дээ. За Kinetic Field Inks-ийг өгсөн.
Тэслүүд эргээд HP-г нөх боломжтой. За тэсэл 2 батрыг станч таарсан. Skater-ийн damage маш өндөр байгаа. Дээрээс нь Snake-ийн damage байгаа. Ниша 3 оногдсон байгаа. Харпунаар татсан эргэж хагаа шийдсэн. Skater унаад өгж байгаа маань Snake-ийн triple kill. Snake-ийн ultra kill байна уу? Snake-ийн яа за үгүй мэнэ тавсан kill байна. Oh my god. За нөгөө нэг Battle Pass-ийн оронд гарах юм мэдээ гарах юм. Тэрний талаар мэдээлэл байхгүй байна. Тэрний талаар мэдээлэл байхгүй байгаа. Тэрний талаар мэдээлэл овсоо. There's a reason they were tipping this man here. Look at the impact from this 5-position shadow team. It's like the same damage as his mid. Yeah, disgusting. On top of the fact he went drum solar blink here. This is a utility build. He doesn't have an axe. He doesn't have a shard. Doing it the hard way. Зэрэг дээр тип итгэхээр зэрэг нь өгчдөг юм байлгүй дээ. Тэр нэг чэвэл чангалтыг хэлж байгаа юм. Хүн дээр тип хийж хүн өгчөл яах юм. Тэгээ манайхан тэгээд boost мөстэй энд бичихгүй юуны 1x Tokyo гэдэг knife-ийн пэйж рүү эсвэл Noxy гэдэг миний пэйж рүү бичээд суугаарай. Дараагийн гейм GG бас quest үү те. Gaming-ийн эсрэг quest-ийн дотог хэдүүл үзснэ. Дараагийн тоглолтын дээр. Хоцсон нь тэмцээнд үлдээд хожигдсан баг нь тэмцээнийг орхиж байгаа учраас нэлээд сонирхолтой тоглолт үзэх болов гэж бодож байна. Like 25-30 minutes, but you're right, Liquid do have some scaling opportunities. We saw it with the Aghanim Scepter there of the Disruptor. Could have been a very different fight if it wasn't for that save from Snake King. За Thompson чи Insane-ыг шүүрчээл гараа авчдаг юм байна. Assassination by Thompson, who has that Bloodthorn. Still an opportunity to close this game out. I mean, close it out. I say to come back and win this game if you're Liquid. It's not out of the question. Refresher on Razor could really pose some problems for Tundra. Mickey is still taking up a lot of the damage and a lot of time in the fight. And I guess it's going to be maybe. За 33-аас юу авах гэжсэн бэ? Pipe. Boxy went back for a Witchblade on this Veno. Not sure I like it, but. За God дарангууд шууд үзсэн глип дарчлаа. За ер нь айгүй хэцүү болчихжээ яваасаа. Тандрач 2 тэгчихэж байгаа юм байна да. 2009 болсон гэсэн мэдээлэл одоогоор адгал байна. За Storm Hammer 2 одтой ийцэн байгаа. Пүүх нишаг адаачлаа. За харь ёо Soul Bind-ын дээр юу гэдэг дэмэж вэ? Пүүх. Харьяа да. Soul Bind харьбу 2 батрыг татчих дундаа оруулж ирээл инксүүлэр стандж байгаа л. Яа, энэ ихтэй яа амар харагдсан юм бэ? Йоо, амар харагдчих. За GG олж. Liquid досчаа. Орж X төлчлээ. За жижиг. За 33 эффект нэг иймэрхүү л байдаг юм байна. 33 камбэк хийлээ. Sandra e-sport. Багийнх нь босоод ирсэн 33 ганцаар инэт сууж. За Sandra e-sports гэдэг багийн Dota үнэхээр өөр болжээ. Үнэхээр өөрчлөгдсөн байна. Үнэхээр аимшигтай болсон байна. TI дээр бол юм дуулах нь дээ энэ багч. За ингэснээр А хэсэг бол тодорхой болсон. За хэдүүлээ хүснэгтийн байрлалыг харцгаая. Хүснэгтийн байрлал ямар хоосон байна хэдүүлээ хамт харъя. За хүснэгт нэг иймэрхүү болжээ. За А хэсгийн хувьд бол Исаар 1-ээр гарч ирж байгаа. Тандра 2-оор гарч ирж байгаа. Ингээ Upper Bracket 2 бол тодорхой болсон. За 9 Panda Entity 2 бол 3-4-оор гарч ирж байгаа. Talon Team Liquid 2 бол хасагдах нь ойлгомжтой болсон.
За B хэсгийн тоглолт бол одоо энэний араас явна. За B хэсгийн тоглолтоос бол гейминг болон квестийн тоглолтыг бол хэдүүлээ сонгож үзэх үзэн гэсэн бодолтой байна. 27 минутын дараа эхлэх юм байна. Одоо бол Entity болон 9 Panda-гс хоёр баг бол хоорондоо тоглож байгаа юм байна. За тэрний хэдүүлээ лайв руу орцгоё. Entity 9 Panda-гийн тоглолт хаана болж байна? Энд дөө. Хүмүүстэй байгаа дахь бодоход энэ юм болов? Агва. Шон. Энэ юм уу? Энд болж байна. За энийг үзье. За ингэсээр талон болон Team Liquid гэсэн хоёр баг Dream League-ийг бол орхиж байна. Унжиж байна аслуусаа. Have a bit of an opening for a high ground push, but with no metamorphosis on Ramses, this is a bit of a slower process, and you are trying to walk up into upheaval. You're reliant again on your Pangolier to try to clear out. They will take a tier 2, the last outer tower left for Entity. Maybe they can get something else. Again, Roche still open. I'm surprised Entity forced that hard. They could have Топсон зүгээр TI өмнө багт ороод TI авчих юм шиг өстэй. Харин Тандрагийн Dota бол геймингийн Dota л болсон байна. Яг л адилхан л харагдчих. Аимшигтай л харагдчих. За энэ чи болоод 9 Panda илүү явж шүү дээ. Ramses-ийн тибэ. Энийг би тэнцэнэ гэж тип өгсөн те. Өнөөдөр гэхдээ миний тип юусаа алдсангүй шүү дээ. Танаас Пандраг ихний геймдэр би хожин гэжээс хоёрт геймдэр бол нүдэн ансан байсан. Liquid early дээр чадахгүй летер хожиндоо гэж хэлжсэн. Үнэн байсан. Entity 9 Panda тэнцэн гэсэн. Одоо 9 Panda хожичвал тэнцэх гэж байна. За энэ ч голем орж ирж байна. Яа, Мюрта гэдэг батар орж ирээд. Өө, Сандартад хүчдэг юм уу Ramses? Oh my god. Хитрхи сайхан сэтгэлтэй хулгайч байх үед гэдэг шиг аа. Ramses бүр үнэн сайхан сэтгэлтэй дураах юм аа. Яа. Хүнтэйгээ сандарснаа хүчтэгнээс. Oh my god. This is like times 10. Look at this. The Sunder. Perfect. Problem is you died right after Ramses. I think you were more important. Oh my god. Yeah, that was too much. That was way too much. That was not the angle they wanted. Entity 9 Panda хоёр тэгчихэж байгаа юм шүү дээ. And the fight falls apart. Antares manages to back off, but Kiyotaka is just stuck there. And he does manage to back off again, but that's Aegis going the way of Watson. That is, he sundered and he got gunslinger. За энэ ихтэй дуусгуулаагүй байна. Типэ дан. Энэ тоглолт дуусгаач. Pretty sure the gunslinger just prioritized it. Oh. So Rams is gonna have a look back at that replay and just punch the one. It was gunslinger. Okay. Like a couple of pulverized waves, literally one gunslinger and a Mjolnir proc. So, oh my god. You got double shafted with the Mjolnir proc as well. Yep. I mean, they have to respawn. They can try to take this next fight. They've got Metamorphosis ready. They've got the split ready. They didn't pop that in the last fight. They need to be able to jump in. That was such a good scan out from Entity, a really good angle to take. And they just caught 9 Pandas off guard with their pants down. Kiyotaka up front couldn't blink out immediately. Antares blinked a lot faster, so they could focus in on the Pangolier. Nothing to cancel the holds. And try again on Entity. Дууссан гэм одоо аврал харагдах байна. Оо. Төөц. Гэл алаа ичдэг юм уу? Төөц. Бицайтан дээр бол тэгвэл Entity хожицсан л юм байна те. Оо шууд зохин гинэ төвий. Going straight for the jugular. See what happens, man. We cast 9 Pandas. Мюрта тэгээ балаа бат шүү. Бас л алдаатай бат шүү. It's not my fault, John. Nero. Kiyotaka, he tipped Jonathan, not me. Here we go. We're calling out. They've got solo now, though he jumps into the tombstone, but it probably won't matter too much as the onslaught is there, and they're actually letting him walk away. That's nice. Respect to the old man. No, not Watson. Watson. Has no respect. Watson's a young'un. He doesn't care about these damn boomers. Watson, Ramses. Сандардах гэж ойртож байгаа бол хүчтэй юм байна Ramses.
smileys from Amar. Зөөц. Entity. It looked dicey a couple of times. Дараагийн сет Gaming Quest-ийг үзнэ хэдүүлээ. Gaming Quest хоёр алин дээр нь орж ирэх юм бол да. Gaming Quest-ийн тоглолтыг үзнэ. За Entity 3-аар орж ирж байна да. Gaming Quest 2 гол нь Quest 2 хожих юм бол Gaming-ийг хасах гад байна л да. Gaming 1 хожичвол тэгээд тэмцээнд амьдуулах гээд байгаа. Тэгэхээр айгүй чухал. EG Bitboom 2 юм байна те. Bitboom EG. За EG бол угаасаа хасагдсан ойлгомжтой. OG Spirit 2 чинь OG 2 хожиж чадах юм бол Apras эхлэх боломжтой тоглолт юм байна те. Хожиж чадахгүй бол хэцүү юм байна. Хожиж чадахгүй бол Lower Bracket-аас л юм байна ямар ч тач. Тэгэхээр ер нь бол Gaming Quest-ийн бол хамаагүй илүү байгаа сте. Ач холбогдлыг нь бодвол Gaming Quest-ийг 2 тэгнөө та 2 мөн байхгүй ч тийм л дээ. Яг гоо тэгж бас би бодчихлаа. Гэхдээ л юуны магт. Харъя да. Үзчихэж л болоо да. Түлээ. За үндсэн дэлгэцийг нь үзье да. Үндсэн дээрээ юу болчихно? I thought you guys were in The Hague. Эйо 2000 ярьсан гэж. A bit outside, I think. I don't know. Maybe we just don't know the food well enough, but it just hasn't been great for us. So you got the right app, I would imagine. There's one Yeah, app. the one I can't pronounce. Yeah. Okay, then you got the right Can one. I interject here? Because he doesn't like any food. Because Sunspan got him the best shawarma in Saudi. Yes. And he didn't. And Ali, what did you think about that shawarma? I mean, I think that shawarma had to be eaten fresh, and also Sunset didn't get it for us. We got it delivered. I heard just about correction. this. Yeah. And they didn't give us the hot sauce. And Yeah, Sunset told me that's that the you law. need the hot sauce in order. So it was like sort of dried out and no hot sauce on shawarma, which is pretty DX. I do think you have to have that fresh as well. So it's fine. So good. Okay, to the Dota, obviously, it's been quite going quite well here for Dream League for you guys, and I would love to hear your opinion on how obviously you fitted not just Thompson into the roster, but also 9 to position 4. How's the team been dealing with that, and what have you experienced with that? I mean, it was really stressful for us going through Bali and Saudi, I think. So when we were able to find a solution, I think everyone was mostly just relieved that we're really happy to be playing with a roster that everyone believes in, and it was really scary before we played, but once we started getting into scrims, everything started flowing pretty well. And we also have Saxa still helping us, which helps the transition a lot. And honestly, Thompson and Nine are sort of similar mid players, in their role and what they do on the team, so that also helped us a lot. Yeah, it sounds like a great solution with Saxa also still having a voice in that. Because how is that dynamic? I would imagine that he is not on bootcamp with you at the moment. No, so I don't know how much to say, but basically Saxa won't be traveling with us at all, but he'll be helping us sort of remotely. I think he said something like that in the Suns fan podcast with Syndrin. And then he just sometimes will write to us, give us some advice, we can ask him some questions. I mean, for all of us on the team, Saxa is actually the voice we respect the most. So still being able to have him talk to us about Dota and stuff is really helpful for us. That's awesome to hear. I'm joined by Jenkins and by Kezu and Lacoste. I'd also love to ask you some questions. Yeah, hi AUI. I got a question about support in the meta right now, because seems like everybody loves to enjoy playing supports, and you yourself included, you being a support player. What's the change that made the most impact? Because the position 4 and 5 seems to be having a lot of impact recently. Honestly, I think it's a mix of both the Dota changes, you get a lot more more impactful items. 13 айтемын хугацаанд дууссан юм уу те? All these items are super strong early. 13 айтемын хугацаанд дууссан. You can do a lot. There's also just Ахта хэдийн авсан нэ Кензо. For better or worse, they're sort of forced. Оо, найпер авсан юм болов уу? Надрах авсан юм болов уу? Stuff like this, you have a lot more options, so you're always able to choose good things to do.
And I think also like the player skill supports has gone up a lot over the years. It used to be sort of a role that like, you know, you put like, oh, he's a shot caller, you can just put him +5, he's gonna pull some tangles. Immortal accountтай мөн блүү? Биш үү би андуураад нөө. Now that we've been on this patch for like relatively long time, I'm talking about 7.33. Would you like to see anything added or removed? I'm talking about like За пэйжийн чатаа унших гэдэг. changes to it. I'm not too sure. I think I like everything that's been added, like the different map stuff. I want a bit different hero balance, of course. I think that's like a ongoing thing. All the players will always want some things to be buffed and nerfed. But like Watchers, Tormentors, Runes. I mean, the 6-minute power rune is sort of stupid still. I feel like it's a bit too 50-50, but I'm not too sure. За пэйжийн чатыг харж байгаа. Эс boost хийх бол пэйжүү чат суугаа. Good for the game. They give you power spikes that allow you to actually make moves and stuff. But no, I think I pretty much like everything. Yeah, gotta agree on that one. Been enjoying Dota a lot lately, and my boy Kezu has a really nice question for you. I do. What up, Aoi? We all know that Thompson is the GOAT, but for the people that, I mean, we can't hear his comms and you see his playstyle more than all of us do. What is like the one thing that surprised you the most about him? Knife авч байгаа харагдсан да Kenzo-гийн аккаунтыг. Тэгвэл би биш л knife л мэдчихэж байгаа юм да Kenzo. Ямар аккаунт байсан юм бол та? Миний өөрийн аккаунтнуудаас нэг хүнийхийг бол амжаагүй. Тэр ихтэй бүр сүүлд орж ирсэн. Тэгээд мөнгөнд дөрвөн шилбэрээр дууссан. Бусдыг нь бол бүгд болоод тэгээд бүхний аккаунтаа бол гүйцэж бол чадсан. Kenzo гол нь хинээр нь хэлсэн юм бол тэр нь тодорхой болчих хамаалах. Хариулчмаар л. I mean, I was pretty surprised. We also didn't expect the Earth Spirit offlane and Omni mid. But we've seen this Dominate versus Void Spirit matchup before, so maybe we should have thought of it. The thing is, probably nothing we could do at that point. It's a really rough matchup, and I'm not sure. It's a pretty bad matchup. За. Та тэгвэл knife-ийн юу пэйж рүү бичээд нэг асуугаарай. Цаачаа танд хариулах хаа. I feel like they probably should have won that game, so maybe. Өнөөл тэрэн дээр нь хариулт өгж болж чадахгүй нэ. Mr. Jenko. Hey, Big A, good to see you. Who's the most influential man in your life? Kenzo-гийн Kenzo Sack байгаа. Сүртэй. Why is he so influential? Kenzo мэнд аа. What is this question? Why do you do this? Answer the question, dude. I mean, for sure, like your parents influence who you are the most in your life. I think you know your formative. How dare you ask this question? This is so stupid. Okay, Was that your question? That's all you got? I feel like by engaging, I'm losing. GG Quest 2 яан гэсэн байваа. Тэнцүүл яах юм? Тэнцүүлээ Quest тасагдана. Quest дээр нь бол 2-1-ээр хожих хэрэгтэй. Not just making it to the playoffs, but also being upper bracket, and of course with the 2-0 just now. And I look forward to talking to you or one of your teammates again because playoffs are around the corner. Thank you so much for taking the time to talk to us, and we'll see you again soon. All right, thanks. Bye. Thank you. Bye. Yeah, because with that, Group A is completely solved. No tiebreakers will be needed. We have got in the top 2, we got Tundra together with Shopify Rebellion. They will be going to the upper bracket. We got ourselves Entity and 9 Pandas. They will be going to the lower bracket, and Talon and Team Liquid are eliminated. So with that being done, we have to solve a different group. We have to solve Group B. And to do that, we're going to take a quick break, but when we're back, more Dota 2 from Dream League coming your way. Since the dawn of time, all have submitted to one true ruler. Гэтэ Amartey Fox чинь Quest байгаа сте. Үгүй, ATF чинь юунд байгаа? Entity байгаа. Quest чинь болохоор өөр байгаа. Quest-д offline дээр нь top яваа. Хуучин юунд байсан штэ. Entity дэсэн. Top Quest-д байгаа. Тэглэн дээр нь 5-2000 байсан чи 5-2000 визний асуудлаас олж ирж чадахгүйгээд оронд нь share тоглож байгаа.
Сая сүүлд нөгөө Нармангийн стандинг хийжсэн нөгөө баг байгаа ш. Тэрний эсвэлэн тэр тоглож байгаа. Gaming is a lifestyle. Get your merch at shop.eslgaming.com. I'm thinking about Slark, Muerta, and Marty. Okay, I will try the Slark. Slop. Gotcha. Seems like slowly. Okay, I need to... Oh, fuck. Just click. Fuck! You're spawning them close to me and I'm just clicking. So we can start, right? 1, 2, 3, let's go. I think Snap is gonna do it fast. Am I gonna kill them though? Oh my god, how many? I don't think they die. Okay, maybe Sven is better. Yeah, I will go with Sven. Holy shit, they have 7k HP. It's about how many times you crit, kinda, it's lucky. Like if you crit twice, they're just gonna die. Үндсэн бүрэлдэхүүнд нь ч гэсэн байхгүй шүү дээ. Тэр чинь юу амар чин стандын л хийжсэн шүү дээ. Энэ чинь өвжи тим сприт явах юм шүү дээ. Өвжи тим сприт үзэхгүй хэдүүлээ. Гэхдээ энэ үндсэн юуг нь үзчихлээ. Үндсэн нас сонирхолтой шүү дээ. I'm thinking about Sven or PA, but I think I'm gonna go with Sven. Because I feel like if you eat the axe with PA, I think you might kill people faster. Phantom Assassin. Okay, let's go with PA. Alright, I'm going. That's very fast. Yeah, I was like, I mean, depends where you calculate. If you calculate from the time it hits, I mean, I should be like in melee range, right? But that was very fast. It's either Jaro or Luna. Not Jaro. I'll go with Jaro. Нигмагаас гараад квестэд байсан санагч чинь андуурсан уу? Үгүй чи зөв санаж байна. Нөө стандинг хийсэн байхгүй юу? Нигмад бол байгаа. Нигмагийн үндсэн бүрэлдэхүүн нөө гэрэн дуусаагүй. Тэгээд квестэд стандинг хийж агаад тэгээд дараагийн мажорлогоо ингээд явах гэсэн чинь Нигмагаас үнийг нь өсгөцсөн байхгүй юу? Амарын үнийг өсгөё. Мөнгөний төлөө дийлэх юм бол аваад яваа гэсэн. Оо ийм үнэтэй бол амарыг авахгүй гэд. Тэгээд хоббиг багтаа нэгтгэцэн квесттэй хувьд бол. Тэгсэн чи амар энэ чи юун дээр entity стандинг ороод ирсэн. Michelangelo's in Rome, the eternal town of ermine and satin and all things Latin. Rome, like a symphony, is home to the bourgeoisie who put the Roman romantic heads home. It all burned down as Nero just fiddled around. But right here, right now, 2,000 years on, they're still going strong in Rome, where the fashion kings all roam, where the pasta's all homegrown, and the guys all stare while they compare what the young girls wear in Rome, with its dim-lit bars and nights of 1,000,000 stars. So get me across the Atlantic, let's all go land some manic, who put the Roman romantic, that's Rome. I'm asking, who put the Roman romantic, that's
Өвчи Team Spirit. Ер нь тэнцэх магадлалаараа өндөр хаа. Тэгээ Team Spirit хожих магадлал нь илүү өндөр ч юм уу? Okay, Group B time. Time to solve this puzzle because we do know one team that is already eliminated from Group B. It is Evil Geniuses. And we don't know who's upper bracket, who's lower bracket, and one more team got eliminated as well. So a lot of interesting things happening in Group B. I believe we should be able to pull up the stats for Group B currently as well. And Lacoste, you are our stats guy. I don't know where the thing is that you have. What happened? I lost it because I'm not statsman anymore. But yep, OG sitting at 5 and 3, playing against Spirit, which means that if OG Live cast хийх юм та. Лайв каст хийх бохоо. Also bet boom, so they have chances of securing. Татгаас өөрөөс нь чадчих асуухгүй дөө бро. Каст хийхгүй мөө юу гэдэг юм бэ гэд. Хаа чин нөгөө нэг юу татсан л тэл хийж байгаа. За энэ ч өвчээ Team Spirit. Энэ ч юу юм л да. Энэ ч EG bit boom гэдэг. Энэ ч энд юм шүү дээ. Gaming Quest-ээр энэ тавлах юм шүү дээ. That will just be solved with that one series. I don't You're think right. they can You're tie. right. No. But there is still possibility for a tie between upper and lower bracket, which would be played out, and that would be also happening today. So all the ties will be happening today. Tomorrow is already the start of the playoffs as well. I first want to talk a little bit about how we got to this situation because it's rare, Kazu, to see Gaming Gladiators this far down. I think they're the odd ones out in this group. Yeah, I don't even know what happened. What happened? I know what happened. They're You're the teams, analyst. You're supposed to. Yeah, I feel like they're the team that usually they have still the highest low ceiling. Does that make sense? Like even when they're playing bad, it's usually still pretty good. That's called a floor. Okay, so their floor is still pretty good, whereas I think Liquid's floor is really down. That's fair. Yes, that's fair. Okay, sorry, you just interrupted. I can tell you that the Gaming Gladiators were on the floor. Yeah. The dance floor. Because Yeah. they were partying hard That's a problem. at BB Dacha. And our flights they were on the same flight as Effie and I. At 2 a.m. we left. And all of them, because they won. They went to the after party. Yep, of course. They danced. I was doing front flips off of a tree into the pool with Tofu. Genuinely, he coerced me into doing that. Pure pressure. So everybody was getting litty titty, and nobody slept. So I really do think, like, there were some recovery days there. I can make an actual excuse for them because I saw them. And But you turned up fresh and no, I fresh- didn't. Yeah, People you just know, don't you made it notice work. when I'm extremely sleep Because deprived. you're always like that. It doesn't change. a It thing. doesn't change anything. I would No. say. It doesn't. So, but for them, clearly it does. Clearly it does. Yeah. Well, they're fighting it out later today. That is on. No, they're fighting it out right now, or at least rather, I see the clock in 9 minutes. That's not the series that we're featuring here on this stream, though. We are gonna. What are you doing? That thing must not be clean. I just It's want to see what that definitely looked not like clean. on the camera shot. You're doing quite the You opposite. made it worse. Go ahead, keep talking. Great. We are gonna watch OG versus Spirit. Spirit is one game away, as you heard from Lacoste, from securing upper bracket. And OG, they still have a chance to make it upper bracket. They're guaranteed not out, but obviously upper bracket is where you want to be. And I'm very excited to watch OG because personally I have watched them on the second screens, but I haven't, talked about them yet. And I'm very excited about this roster because Lacoste, they've been doing very well. This is such an easy team to root for. Are we talking about Spirit or OG? Sorry, OG. Yeah, absolutely. Especially since Seb is back in action. You have Mind Control as well as standing in. Might not be a stand-in in the new season. That's Who knows true. what's gonna happen? But this just play like Seb that was said a couple of years back. Mind Control took that one pretty hard, and now just play like Seb with Seb, and we can see Mind Control really popping off. A lot of people probably doubted him when he was. Playing with Nigma, Division 1, Division 2, TI qualifiers, they didn't manage to do well, but Mind Control is still a beast of a player. Yes. It's always fun to watch him play because I mean, he already showed it at the Berlin Major. Yeah, he did. With them, right? Like he stood in there, it worked out great. So perhaps, I don't know if they were in the talks back then, but they probably should be now because they're just looking great. Seb on 4, he's on a 3, the rest also kind of like just clicking together. Maybe it's also the fact that they're not at TI, so they're just chilling and like trying out some new stuff. No pressure.
Yeah, maybe the pressure off is a good thing for them for sure. On the other side, we got Team Spirit, and they are climbing towards TI form, Jenkins. Yeah, this team, when they are in TI form, is just about the best team that has ever existed in Dota. I mean, their peak is just incredibly high. Ceiling, I believe. Their ceiling, yes, naturally. Their top floor is very, very high. And I think a lot of people questioned whether or not Laurel was a good decision for them after losing, Toronto Tokyo, who we know was a very huge impact after watching TrueSight at TI. But Laurel really stepped it up in Riyadh Masters. He played extremely well. He was taking it to some of the best mids in the world as a guy who, fairly recently in the grand scheme of things, did swap to the mid role. So yeah, this team, they look amazing and they look in form, and Yatoro is the best player in Dota, period, hands down. I feel like he's the new Miracle. He is, if there's millions of dollars on the line, and I think $1 million depends on the prize pool. I mean, Yatoro, when he peaks, he's just he's the best player when he peaks. Most definitely, I think a lot of people will agree. Because before coming into TI that they won, like. Insanely skilled. Like, he's kind of silent, but he's also very flashy. There was a game yesterday when he was playing Dark Willow, gets the last hit on Roche, steals the Aegis, steals the 1v5. 1v5, yeah, I forgot to say that important part. And Mira is just insanely skilled player. Yeah, he was very vocal about, even after winning TI, he had a big imposter syndrome. Yeah. And it's like, how? Because this guy plays like so well. So he's too humble. That's the issue. He's way too down to earth. Yeah. There's also too many haters. Like, you win TI and people are still gonna hate on you. True. But I feel like what's the scariest about Team Spirit? I think first of all, the scariest teams are the ones that can win hard games. I think they do that over and over again. They love the pressure, man. 20k deficit, 30k deficit, and all 5 of their players, you can rely on them to be clutch when they need to be. It doesn't matter if it's a core or a support, like Lacoste was saying, or Mapochka. Like, they're just, I don't know, they're just so clean. Also, when it comes down to heroes that they pick, there's just variety of heroes. So far at the Dream League, they're one of the few teams that don't have high hero pool, but they're just heating up. They're just starting. But yesterday game against Quest, where they have like Spectre, which is kind of unexpected pick, definitely, and they just do so well. And there it is. Thanks so much for that one. Yeah, they do very well. Of course, a lot of it is also on the back of preparation, and both teams coming in with some preparation. But let's hear a few words about how they did that. We haven't done a whole lot of prep yet. We're just going to be doing probably like a few days of scrims. We're playing with MC as a stand-in, so that should be a lot of fun. I think a lot of teams haven't really prepped a whole lot. It's kind of just it's a bit YOLO, new patch and stuff. So after qualifiers, so our preparations now, it's very good. We're playing a lot of scrims. We're playing against strong teams, so I'm really confident before Dream League. That is two very different mindsets coming into play. I like that you're like, let's hear about their preparation. Yeah, we didn't prep at all. There's no preparation. Nobody's preparing. We think all teams are doing this, and here Toro. Devil's advocate. We tried really hard, a lot of scrims, got it both ways. That being said, both these teams are very familiar with each other. I do think this is a very interesting situation, stand-in or not. Most of the times these two teams met, it's in group stages, it's 2-game series, so we don't have a definite winner. There was one best of one somewhere, but it's all ties. It's been ties. Yeah. Other than the one best of one, which went the way of OG, it's been ties. Yeah, so that means that, OG's style of Dota, this is the team that can also put a lot of pressure, and with this new lineup that they have, I feel like it's even better because they can play really aggressive. I think in a lot of these situations, like BZM had a pretty, I'm not gonna say rough, but mediocre season. I think for a long time, for me, he was the best player when this new OG squad formed, and then he was kind of silent. But now, especially at this Dream League, BZM's popping off, and I'm really glad to see it. His zeros are strong. I mean, Invoker's like the top mid lane hero. Like, banned all the time. Is there, he never gets to play it. Is there a better mid lane Invoker right now than BZM?
Genuinely? On Invoker? On Invoker. Miracle, Miracle, in bad here. chest. Yeah. Miracle. Okay. Stormstormer, come on. All right, he's When I think Stormstormer, I think like Pugna. No, I think I think or Invoker. Visage, like his weird stuff. it's Invoker. This guy's like It's 2,000 Invoker games. Yeah, literally when Invoker wasn't hot, he was the only one playing it. It must be. You're correct. You're Sumia correct. Invoker. Yeah, that's a classic right there. Yeah, I love you. That guy's destroying the YouTube algorithm. and ancient pubs as well. But BCM and That's Murph. Storm are both very good Invoker players. It's it would be a tough call to make because I would not. They're be able both to top beat tier. them. They're It's both Miracle. extremely good. Yeah. Fine. And Miracle. Yeah, of course. Top 3. I haven't seen Miracle play in a while. I don't know if he can. Whenever Dota players retire, that's when they power up anyway. So no, we should not go down the Miracle train because we're never going to stop. That's an endless train talking Okay. about Miracles, so we'll go back on track. We'll go back on track because both these teams have been doing well, and there's been, we heard Kitrak say they didn't really practice that much, they didn't really scrim too much, but this is the last day of the group stage, meaning they've played quite a few games, so this should be already their formed form, if that makes sense. They've practiced enough to be in a level that we probably are going to see them if we, we're going to see them increase a little bit longer during the playoffs, but they should be pretty close to the ceiling that we'll see them hit this event. They might still be growing afterwards, of course, but I'm wondering if there is a clear favorite, because I think Lacoste, it should be Spirit that's favorite, unless you want to make a counterpoint. I'll give a slight edge to Spirit. I think OG right now is playing really good Dota. Like, this is the best that I've seen them since the previous year. Like, the Berlin Major that Kezu mentioned, they've been pretty hot and cold, but not like really hot. And Team Spirit, it also depends. Like, some of the games that they played yesterday, when there's a lot of stake, when there's a lot of pressure, a game against Quest post 60 minutes, you know that this team is not gonna crumble. They're always gonna like get the best out of their players. Yeah, I would say OG are not favorite. I would say like some 59-41 for Spirit. But for me, it's more like if OG. It's quite big, actually. You think so? Yeah, that's basically 60-40. Yeah, it's basically. Yeah, basically. You made the numbers very weird. I did. Anyway, but Why if didn't you make OG, it 60-40? because it's boring. Oh. See, now we're having this discussion. But if I say 60-40, you're like, No one would say you're anything. right. Yeah, you would Yeah, just but keep then we would talking. actually care about your points. Okay, 60-40 for Spirit. Thank you. But if OG can turn up and play fast, I think that's what I want them to do. Because Spirit in late game, I wouldn't want to play against them there. Nobody That's does, not good. even if you have mega creeps. Yeah, you don't want to do that. I was also leaning towards the 60-40 ratio. Like, I think some people would look at this and see how Spirit is playing, and potentially TI form Spirit, and then OG. They've not had a great year. But I really do feel this roster. I feel like they have good energy. Like, they have momentum. They feel really good about playing with this group of players. They've all played as stand-ins before, and when they have played as stand-ins, that's when OG has had the most success, so I feel like they're also very confident in each other. Yeah, the best Dota you play is when you're paired up with someone who gets the best out of you. And I think Mind Control with this like younger squad with Yuragi, BZM, and also more experience coming out from Seb, and also Kitrak. He's a very interesting player, didn't have like too much success when it comes to international scene, but brings a lot to the table. Like, when you talk to him in interviews, like when you watch him play, you can tell that he's really smart. What he does around the map, and also the impact that we talked about with AUI in the interview, that position 5 now is much more impactful, and we can see that from Kitrak. I also know that a lot of people around Dota, they love talking to Kitrak. I've heard it from Quinn, I've heard it from like AUI, Bulba. They love having him as like a source Because of they like stealing ideas. Yeah. Exactly. I've also heard that people actually did want to play with Kitrak a lot, but he actually wanted to do, like, go for his education a little bit more. He finished his degree. So I think that's obviously that's a choice, but that also means that That's a bad choice. Didn't set his priorities straight. or he has his Like priorities us, right. of course. Yeah. Look at us. Hey, I got my degree. Talking about percentages and stuff. 60, Oh, I heard 40. you never picked up your degree, so you don't actually have it. I finished it, but I didn't go pick it up. I don't So think. basically, you don't have it. You should I go guess pick it not. up. No, I'm too lazy. It's too far away. It's like 3-hour drive. Yeah, who needs And that? apparently they can't send it. That's hard, yeah. Yeah, it's hard. Yeah, don't have But the technology. I do think it's really cool that we do see Kitrak now, where he does want to commit, and I think this guy is gonna make waves. The way that everybody talks about him, that it has been talked about him for quite a while now. I think we're definitely gonna hear and see a lot from him.
like in this upcoming series, where we have them play against Team Spirit. OG on the dire side, we got draft in front of us. First pick for them, second pick Radiant for Team Spirit. And I am taken back to a game we saw a couple days ago where we had Spirit go for Mars first pick. I kind of wanted to still talk about the comparison between Mind Control and Collapse, because both have had such impact in the times that when they won TI, and also still are considered like the best in their role. I want to talk about the difference between them, because I don't know, is Mind Control a Mars player? No, not really. Player? Like, he's not that type, right? No, he's more of a beefy guy, but they have some similarities with the heroes that they played so far at the Dream League, playing this Primal Beast, Beastmaster, Night Stalker, Mind Control, also flexing some of the different heroes as well. You know, his Darkseer has been the best in the world for a long time after Universe retired, and then you have Collapse, who's gonna play also different heroes, but also some similarities. Seems like this new Omni Knight from the off lane is gonna be super popular, and he already showed that he can play it so well. I feel that MC can play these heroes too, but when I compare these two heroes, I feel like Collapse is a bit more of a... He's more of a Chad. Like, I feel like he has a higher percentage chance to solo carry the game, whereas I think MC is more of a... He will look more at the team aspect as well. Maybe put some auras in there, go in first when he has to, so that whatever his carry player is, that they can kind of carry the game. But when I look at the bans, I think there's a high chance that OG are prepping for a hero such as Sven. So I think Spirit will either ban it, or they're very aware. Yeah, they know what they will want SD, Razor, you know that these are anti-carry heroes. Yeah. Yeah. So Spirit, they obviously know that. It was Spirit that let the Gyro through twice, right? They had the Mars to counter it on one game. They'll remove the Sven. So now OG can ban an AA or an equivalent Gyro counter and then pick the Gyro. I think that's the cool thing about them doing these two Sven bans, and now they have the ban into pick, because they can pivot on the Gyro now. Yeah, it's basically saying, please pick Gyrocopter. We got something prepared for you. Yeah, Team Spirit, they're really not afraid to open up with different picks. First phase, Phantom Assassin. Yatra is gonna carry the game with the hero. The other hero that I'm looking in the first phase is Pangolier. This has been one of Lar's better heroes, and even after all these nerfs, Pango's still super strong. Ой, драфт яваад байна. Ёо. Ёо. Because just flat number right now feels much. Ёо, драфт яваад штэ. Some Chaos Knight kind of hero, some. Али, мен юу хаана нэ? You already have Team as a carry on the. Gaming catch-а. I also like... I feel like it was... So when was it? The Bad Boom tournament where everyone just... Esto en la meta, ¿no? De lo que queda, creo que... Gaming quest-ад өмнө дуусахаар нь ер нь өвжи юугаа үзье юу? Боллоо. Spirit өвжиг үзчих. Орж ирснээр нь. Something that Team Spirit did do during Riyadh Masters is they were not afraid to pick up Lar's hero in the first phase, but they also did play around him, refill his bottles, make some stacks, and also just had another support that could bail him out of the trouble, especially if it's gonna be something squishier, like Ember Spirit, maybe Queen of Pain. But in this one, I don't think it's necessary. Shaker becomes almost unkillable. 10-15 minutes into the game, he has so... Тийм байна. Би байна. Хөх тэнгэрт үлнээс хон шуудын цуваа юмсан минь. Юм минь. Би байна. За Spirit юу вэ? Натуртай, Walker-тэй, Brave-тэй, Sven. Би бүр утас руугаа ширтээд бүр. Нэг үзэг тоглолт кастлж байгаа марцсан шүү дээ. Бурхан чамайг өвчөө. За ойлголоо хөх тэнгэрээ. Тийм байна. За өвчгөөс Razor-тэй, SD-тэй, Templar-тэй, Grim-тэй бандаад. Эхний сонголтыг Pango оруулаад ирсэн. Bizmin Баатар ороод ирж байгаа. Нөгөө талаас Spirit Shaker-тай болсон. За гол дээр ер нь Pango-гийн эсрэг авчиж байгаа юм байна да. За Ларлын тоглолтыг ерөөс үз. За ер нь Ларл гэхгүй Spirit-ийн тоглолтыг ер нь үзэлгүй амар удаж байна. Хэрэг хүслээр нь хийх гээд бурхан нэргий шүүл гэж. За бурханы эсрэг ер нь амьдэрдэг хүн шүү. Ер нь бурханд итгэдэггүй дээ. That seems pretty painful. But we also still, I mean, even though it's not first pick, we still gotta consider Gyro in the pool, right? That is true. He's still there. Spirit didn't play it in the Dream League. It did get banned a couple of times
sometimes against him, but I also think that people are gonna stay away from this first big gyro. It got figured out slightly. When I think about gyro as well, or when I think about Yotoro, it doesn't really scream gyro to me. I feel like he's more of like a hero where a split-second decision can do a lot more. Whether it's a Morphling, a PA. Yeah. Oh, I feel like gyro like I want to doesn't use really flat fit. cannon or not. Yeah. Gyro, you mean gyro is? Yes, I do. Like there's not enough. За өвчи go with та. Ямар гонигтай сонсогч байна наа. Натал юу хийж байгаа вэ? Натал гэртээ усууж илээ түрүү харсан чи. Суучлаа. Яаж 2-3k-гаар давлгаалах хөслөөсаа гэж бэк орж ирсэн. За манай бэк ч өчигдөр бас давлгаа эхлүүлсэн нэрээ баярлсан шүү. Бэк. Donation давлгаа эхлүүлдэг хүмүүстэй айгүй их талархтай. Тэгээд нөгөө хэд маань ч гэсэн дагдаг айгүй булган сүлтэй байдсан шүү. Нэрээ маш их баярлж байгаа. Өчигдөр амар тоглож илээ сприт гинэ. За одоо л үзье тэгвэл харъя л та. Нэрээ тим амар юм уу? Тэгээд чи спритиг амар хичээд өвжиг дээр бэтэлсэн юм уу те? За. Зүгээр өөрийнхөө эсрэг яваад байдаг хүн юм уу? Би бурхны эсрэг чи өөрийнхөө эсрэг юм биш те. За өвжигээс бол Sky-ыг банцсан, Grim-ыг банцсан. Ер нь бол хоёр support гаргаж байгаа. Сприт бол Swain-ыг гаргасан, Gyro бас нэмээд гаргах уу гэсэн тренд гарч байгаа юм байна. За тэгэнгүүтээ Winchpool оруулаад ирсэн. За би бол голын замын шейкер гэж хараад байна. Панго бол нөгөө талаас мэдээж голын зам л гэж харж байна. Оц дагаж явд юм шүү нэ. За. Пандемик юм шиг байна те. За миний Discord дээр юу нэ? Guardian таваас арко хүртэл boost оруулах гинэ. За байж байгаа guys. Энд хүн boost суугаад байна. Boost хийлгэл guys ер нь театр асуучихад амар байдаг шүү. Тэгээд асуухтаа бас яг миний цолд хэд байгаа ч гэдэг юм уу те. Тэдээс тэд рүү boost хийнэ гэдэг MR-а хэлдэг ч юм уу. Яг ер нь бол тийм байвал хариултаа айгүй амархан авдаг шүү. 130 гэдэг чинь. These two supports, like Bane as a position 4, he can move around the map, get stuff done. Also, hero that can even go for solo kills if like carries deep, if he's going for an extra creep wave with Spirit Vessel and Feeble. Nightmare, like you just get the kill plus a Fiend's Grip. Very strong hero. Coming into this tournament, I did not expect that people are gonna start picking Bane because sometimes people don't like certain heroes. They need more time, but За сая donation дуурсан да. Юу donation ороод ирсэн бэ? Харж амжсангүй. За TP цэг юм нэгээд дансан хинээс оржсэн тодорхойгүй байна. 20,000 төгрөгийн donation орж ирсэн байна. За бага хараалын хөвгтөл donation бололтой. Уугнаагаас орж ирсэн юм байна. Хамгийн сүүлд нь битсэн байна. Тэгээд хараалын хөвгтөл donation бол ингээ харагддаггүй байгаа шүү бро. Давлгаа эхлүүлсэн шүү л гэж байна. За баярлаа. Окей. За давлгаа, donation давлгаа орж ирсэн. Ямар нэгэн байдлаар нэг хараад биччихвэл ингээ харагддаггүй шүү donation утга нь. Тэгээд хараал байсан юм болов уу гэж бодож байна. Гүн болов уу? Би тэр хараалын үгний юуг нь унтраач за. Бүү харууллаа өөрчилж. За энийг ер нь бүгдэнд ажиллах чи дөө. Хориглох үггүй болгох чи да. Сайрацтай гэж. За donation давлгаа орж ирсэн. Хараал шиг нэ. Латинаар л үтсэн танихгүй байгаа юм байгаа зүгнэ. Уг нь үгүй дээ танихтай даа. Boost хийх гэж яг яад юм роо гэд. Чиний одоо байгаа цол байгаа шүү дээ. Одоо юу ч байдгийг ямар ч цолтой байж болно те. Ер нь бол одоо те Archon, Legend, Guardian, Corsair эсвэл Divine, Ancient те эсвэл Immortal ч гэдэг юм уу. Хэдэн MR байхаас ч хамаарат чи өөрөө ямар цолонд хүрмээр байна тэрийг хэлээд л би ийм цолтой байгаа. Би одоо Archon байгаа. Divine орё ч гэдэг юм уу те. Тэгээд ингээд Archon-оос Divine хүртэл ингээ boost хийх гэсэн маа гээл холбоо барингууд
зөрүүлээ за тэрнээс тэдэн MR-аас тэд хүртэл ингээд нэг те 1000 ч юм уу 500 ч юм уу орчим MR бустлүүлэх гэж байгаа юм байна. Тэгээд мөнгөнд үнэ нь болох юм байна гэж хариулт өгнө ер нь бол. Тэрийг л буст гэдэг. Ер нь бол тоглохыг хүсэж байгаа ранкнд ч аваач өгнө л гэсэн үг. Доошоо дээшээ буст хийнэ л гэсэн үг. Доошооч буст хийн. Энэ зүгээр л миний пинг шүү. Noxy үзэж байгаа итгэхээр аваад байгаа юм шиг санагдаад шүү дээ. Маброгийн пин шүү дээ амар юм шүү. За давалгаа ихлээсэнд баярлалаа. Уугнаа. Тэгээ хараалын үг биш байна. Би арилгад юу харж үзлээ. Гунигтай бишээ савна ижи өвжээ уугнаагаас гэсэн утгатай донёш оруулж ирсэн юм байна. Тэгээд ягаад юугийн танайг үг бол би мэдэхгүй байна. Энэ бол TPC-ийн мэнэ алдаа баг. Тэгээ ямар тааш донёш хийсэн уугнаадаа баярлалаа. За хэдүүлээ драфтыг нь харъя. За түрүүн трент бандс ингээ ярьж ирсэн. Спритээр бол нэмээд троллыг бандсан бол өвжигөөс Марсыг бандсан байгаа юм байна. За тэгээд байна болон тайд гэсэн хоёр сонголтыг өвжөө оруулж ирсэн бол Спритээр бол Ятрогийн Пантамассын. За тэгээд Dark Willow-тэй гээд Winchpool Dark Willow гэсэн суппорттой болж байгаа юм байна. За нэмээд Troll Blade-ийг бандсан. Тэбэ болон Troll гэсэн хоёр баатрыг бандж байгаа. За өвжигийн хувьд бол Zeppelin дээр Yuragiгийн баатар дутвал Спритээр бол Offline баатар дутуу, Collapse-ийн баатар дутуу юм байна. Яа тэгсэн чинь юу гэнэ вэ? За энэ шекер одоо хаач гэдэг голын замын шекер шүү. За бороо position-ээс 5-ын хооронд товчноор ямар үүрэг гүйцэтгэж тоглох ёстой хэлээж хүмүүст мэдээлэл өгье л доо гинэ. За тэгээ нэг заваар хэлье. Юу мартахгүй шиг ярихыг бод. За доошо болд юм бол boost down шүү нэ. Яа зөө. Игдэн нэг гинт амир ойлгоо шууд энэ төрч авч. За дүүн бандж ийн өвжигөөс. За энэ баг void авах гэж байгаа юм байна да. Дүүн бандаад Марс бандж байгаа бол баг void байх магадлал амар өндөр байд юм да. Void-о Slark-о хавцаад очих юм да. За авчаад давлгаад агнаа гинэ бэк. За тэгээрэй бро. За энэ GG болон Quest хойшлцсон юм уу гинэ. Арметко. Орж ирнэ л гэсэн шүү дээ. Тэгээд гол нь нэг үндсэн дэлгэсэн дэр байх болохоор хайчлаа. За тэгснэ шууд өвжигээ бол алхимист дарсан. За өвжигээ алчиг үтсэндээ. За хулангаас хаа игнэ. За хаа хулан. За сэндүүлээд шүү нэ. За манай бас л эмгтэй. За би ингээд ер нь миний мэдж байгаа нэг 4 эмгтэй үзэж байна уу? 5 эмгтэй үзэж байна уу? Тийм байна тий. За дамдын сүрэнгээс давлгаанд нэгцэн гинэ. За 3000 төгрөгийн дөрнөш оруулж ирсэн. За 2023 оны 9 сарын 20 цаг 50 минут 49 секундэн дээр давлгаанд нэгдэж байгаа юм байна. Баярлалаа бро. За Collapse Magna авна гэд тэнд нэг хүн комент хийсэн чи Collapse-ийн хувьд бол за LC дарчиж байгаа юм байна. Legend Commander орж ирсэн. Хүүсээс хэлсэн Баатар. Эрэхтэй байж байгаад эмхтэй болсон байдیں۔ За ер нь хүүсээс хэлсэн ч гэжтэй зарим яриан дээр бол нөгөө нэг эрэхтэй байж байгаад дайнд яваад тэгээ дайнд очиж өгсөн чи эмхтэй буюу ихнэр нь нөгөө дуулгын өмсөд тэгээ тэрнээс хойш бол LC-ийн хувьд бол эмхтэй болсон гэж бас түүх байж л байдаг. YouTube хаяг нь юу вэ? Rabbit Sports байгаа да. За хэлээ. Би бичээд үгээ. Тань уу хичээл номын сайн уу? За Collapse LC авахаар өөрийгөө алдсан юм шиг санагдаад байгаа шүү дээ. Яг нь Collapse нэг тоглох type нь арай өөр гэж магадгүй тий. Mentality гэж нэг юм байдаг шүү дээ. Офлайн хүний ч юм уу, сефлэн хүний ч юм уу, mentality гэж нэг юм байдаг тий. Тэр мөрн нас энэ баатан таардгүй байж бас магадгүй. За Dota 2 LC Tristine-ийг дүгэл дуудаж ялаад командер болсон гэдэг шүү дээ л гэж. За харин тий янз янз яриад тийм лээ тэгт. За MC-гийн тайд Nigma Equit гэдэг баг. MC-гийн тайд оо. Айтман зараа билинг авдаг. Яг ч MC-гийн тайд гэхээр тэр шоу санаанд ордог шүү. Айтман зарж билинг авдаг тайд. Санаанд ордог тий. There's a lot of team fight coming out from OG though, so I think both teams really like to fight, and that means we're gonna have a. За өчигдрөөс эхлээд ер нь бол айгүй их давлгаа яваад байгаа. Тэгээд давлгаанд нэгдэж байгаа, давлгааг ихлүүлж байгаа залуустай бол гүнээг талархаж байна guys. Санхүүгийн эрхчлөөнд минь хүргэж iPhone 15 авах тэн хүсэл мөрөөдлийг минь биелүүлэх гэж байгаа. Үнэхээр их баярлж байгаа шүү. Нэр өстө уцаас хэлэхгүй маш удаж байна нэрээ боломж гардаг бол ганц сольчих юмсан гэж үнэхээр л бод.
Би утас хэлэхгүй яста сингл болсноос хойш гэдэг шиг 4 5 жил болж шүү дээ. Нэг утастаа. Ямар ч аригч гам юм те. iPhone 15 үнэхээр nice юм байна л шүү. Тэр тооны машин яаж үүсчихсэн бол бас айгүй сонь те. Тэр тооны машиныг л ашиглаж үзмээр байгаа юм да. За Филиппинээр дараад борд бүүттэй. Тийм. Тэр нэг Grand Final-ыг л ярьж байна. Өвжиг эсрэг хийдэг. Одоо энэ хоёр ч ингэж хэлэх гэсэн чи буруу ярьж шүү дээ. Standing MC тийм. MC standing гэж байгаа. Ямар тоглолтын дээр тэгдэг вүлээ. Өвжи юу нэ Team Liquid нэрэнд ор тоглолдог байх үедээ. Өвжи бас Team Liquid гээд Grand Final-ийн тоглолтын дээр. Donation Gold нэг юм шүү 15 Pro гэдэг. Бодлоо хоо бро. Тэгэж хүмүүст нэг тийм дарамт очруулж одоо ингэж намайг үзсний төлөө заавал donation хийх юм шиг тэгэж мууга дарамт үүсгээд яах. За shader film дарж байгаа хамт stand болохоор шийдэж гин. Мира. За өөрөө тэгээ эргэж аваад цохиод монжоод авлаа. iPhone 20 гарахад л авах бах та гинэ. 20 гарахад 15 авч тарах бах гэж. Core of the Slather MC said fucking fish heroes гинэ. Гэхдээ би энэ гол молны гэж нэг боддгоо шүү дээ. Би зөвхөн хүмүүс үзэж байгаа үзэгчдтэй амар дарамт болчих юм болоо гэж бодд юм аа. Тэртээ дэргүү ингээл та хэд маань boost хийлгэн өссөн үедээ хаяа donation хийн. Тэгэл угаасаа лайк дараад share хийгээл. Тэгэл ингээл битэрийн угаасаа хийж байгаа ажилд ингээл одоо цэнэл таталт хийхээс эхлээд ингээл туслаад явдаг болохоор бас давхар тийм ингээл лейлдэ бүсэн тийм юм дээр бас дарамт өгөөд явах тэ гэж бас боддتي. Амьдрал шүү дээ. Батга та хоёр шиг iPhone 15 гэдэг урагшаа юм шиг. Тэгсэн нэг сайн ихч гарч ирээд iPhone 15 авах юм авахгүй мүү гэд буудлал руу чирээд байвал яах вэ гэж. Яа за хүүхэд үдэж боддгоо чимээгүй л одоо. Яа яг нэг алцгар цаа хөдлөх гээд нөө найзуудтайгаа байхаараа нэг далданаад эхэлдэг штэ. Нэг хүн амтан заримдаа. Би ч одоо найзууд дундаа бас нэлээд л гаш та. За энд лаарл бүр яг л контролтод байна да крипэ. Крипийг агрыг татаж өөрөө дэмэж аваад тэгээд нөө нэг өөрийнхөө крипийг цохиулахгүй энчт юм уншихыг хүлээж мүлээгээд яг техникт гэдэг энэ бизмиг ер нь бол. За бизм бол тэр хооронд бол бүр яг монжоод байгаа лаарлыг зогсоод агуу зогсож байгаа. Энчт юм унших хооронд нь 5 секундын хооронд ер нь бол За бэлсэн бол shield crash-н дээрээс. За угаасаа Shaker эсрэг тэгээд Pango ер нь бол дайжгүй. Ер нь ихэнх милээ батруудыг батхад ер нь дайжгүй. Shield crash-н дээрээс buff авдаг учраас ер нь бол нэлээд сайн байдаг талтай. За chat хийж явах юм. Мютлэг хүнээс авахыг бодоход танихгүй юм бах та. Одоо ямар бро шинхэн стример биш үү? Юун дарамттай юм. Мэдхгүй нөө. Анх одоо үзэж байгаа хүмүүс бас байвал ийгүү шүү дээ. Гэж л боддоо шүү дээ. За мэдгүй л байна яг үндэ. Тэгээд л энийгээ л чирүүлэх юм шиг шүү. Тийм уухай ёо тэгж болохгүй. Тэгэл чирэнгүүт нээр дагаад чирүүж ирүүлээ. Тийм заргаар. За 3 минут болсон кил гардгөө дээ. Баярлалаа. За өвжигийн хувьд бол за энэ хоёрын би оног нь хараад хэ. Өвжи team speed хоёр чинь ямар орчин утгатай тоглож байгаа лээ. За speed хувьд бол ямар нэгэн байдлаар нэг хожил авах юм бол ер нь нэгээр буюу апраар гарахад what the fuck юраг яа гэл өгчдөг юм уу? За юрагийн унчлаа. Speed ямар нэгэн байдлаар нэг хожил авах юм бол ер нь бол апраас тэмцээний хөгжлүүлэх нь тодорхой болох юм байна. Өвжигийн хувьд бол хоёр хожичвал ер нь апп практикаас эхлэхгүй яах вэ гэдэг бас эргэлзээтэй битбүүн мэдрээсээ ер нь бол шалтгаалаад тэгээ сприттэйгээ онон тэнцээ тайбрекийн давалт хэдүүлээ үүсэх шаардлагатай болох юм шиг байна. За юрагийн ч concoction дараад
Харахуулсан юм байна нөгөө хоёр нь. Тэгээд өөрийгөө алаа ичиж байгаа юм байна. Колосс нэрч та. Ямар муухай. Мира хоёрч та. Ямар муухай хүний мод дуртай гэдэг шиг инээж байна. За Magic Mist-тэй ч гэдэг. За ларлагтай амар сайн байгаа. Ер нь бол амар формтой байгаа. Би Spirited ер нь ягаад энэ TI дээр ихтгэл өгөөд байгаа вэ гэхээр Ларлын тэр нөгөө нэг сүулт реактор үзүүлсэн тэр формыг нь харснаас хойш ер нь Spirit надад амар чанга санагдаад эхэлсэн. Ларл бол үнэхээр л амар болцсон байлаа. Нэр би каллалтаа нэ. Ихийг нь бол би за өвчи ирлийн мэдг ам дээр идвэрэхэд лет руу ороод ирвэл Spirit ер нь шавшаад дуусгах даа л гэж харж байна. Гэтэ яг Warlock-ийн Fatal-н дээр Ravage орж ирж байгаа Pango дээрээс нь Rolling Thunder шивтэлчүүд ер нь бол Spirit айгүй эвгүүлэх та. Харин нөгөө талаас LC дүүлдэхдээ Pango дүүлдээд эхэлдэг ч юм уу те. Гэт эхэлжүүл нэлээ үзээтэй. Гэтэ байна гэдэг баатрыг тэр оронд хэн зогсоож байх вэ гэдэг айгүй сонирн байгаа даа. Winchpool одоо байныг swaplал одоо зогсоох л та. Одоо өөр арга байхгүй ш. Хай ханамич. За буцаад стандарт яг л шийдвэрлэл минь зүгт яа 55 HP төлж. За Ketrack-ийн хувьд бол энэ чинь бүгдийг нь удаашруулаад зогссоо. За апгрейд нь бас дэмэжтэй 5 creep-ний дэмэж Mira дээр орж ирсэн. Mira унса Fatal-та далаа ичлаа. За өөр хэлбэн гоцоор Collapse-д бол бүх creep-ийн цэвэрлэх гэсэн оролдлогон дээр тимч гоё байж бол чадсангүй өөрөө бас нэлээ их дэмэж авлаа. Noxy дүү бацаана гинэ. Юу гэсэн үг лээ? За хүний бацаан байж бол үзээгүй шүү бро. За Sprite өөрхий Collapse ятро дээр хитрхийн анхаардаг болохоор Larl хэцүү байдаг. Sprite тэгэл Larl бол амар формтой байлээ. За Meposhka хайц руу навцсан бизмиг хоолгоод басны 2-3 зөхиод амжиж байна. Universal баатар шүү дээ бенч булчаа. Main rank юу лээ? За Max-та 7200 хүрчээсэн дөө билгүнэ. Мэй аккаунт хийсгтээ надад одоо байдгүй шүү дээ. Тэр аккаунтаа зарснаас хойш ер нь Мэй аккаунт гэж байхгүй болсон. Үзэгчдээс нэг 2 аккаунт бэлгэнд өгөөд тэгээд тэр 2 аккаунт ер нь миний Мэй аккаунт юм болов. Нэг нь Crusader 2 байсан. Тэр аккаунт одоо бүр бүүслэгцээр байгаад Ancient нэг орцсон. Нөгөөх нь Ancient 4 байжгаад бүүслэгцээр байгаад Divine 3 болцсон байгаа. Тэгээд ер нь тоглож амждаг юм дөө. Тэний кастыг сонсмор болчтой юм байл шүү дээ. За Magic Mist хийж байгаа Wisdom рууны Meposhka авчлаа. За гэхдээ энэ чинь амиа өхөн ойлгомжтой. За Rolling Thunder Bism 1 мөргөөд. Араг ясан дээр тэглээд Bism 1 л орж чадахгүй л гэж орж ирээд хэ. За Sepi хувьд бол урдуур нь Agroгийн татаад байгалыг зохиулахгүй гэсэн Meposhka ямар амар зураатай юм бэ. За Sep бас маш гоё тоглолоо. Meposhka дээр ингээд нөгөө нэг атак өгөнгөт байгаль одоо хэнийг одоо юу юм байна? Winchpool-ыг алах гээд агро өгөхөөр заа байж байгаа donation дуурчлаа. За Цолмонгоос donation орж ирж байна. 24704 for you гэнэ. За чамд шүүл гэж байгаа юм байна те. Баярлалаа бро. Байгаль дээр ингээд байгалийн агрог өөрлөгөө татыг гэвэл айлынхаа баатар дээр атака өгдөг байхгүй юу? Тэгэх юм бол байгалийн агрог өөртөө татдаг. Тэгээд ер нь бол Meposhka-г байгаль цохиулахгүй байж байгаад өөрсдөө килээ бол амжилттай хийж чадлаа. Клип бүлдэж мүлдэхэд айгүй чухал байдаг шүү. Яг саяны тэр байгаль дээр атак өгдөг бол. За дахиад Magic Mist хийжээд Meposhka энэ хор утгаал байна да. За Shield Crash effect 3 баатаас авсан. Fatal 2 баатар дээр Upheaval Larl дээр орцсон байгаа. Meposhka-гийн бизм зөхөд давхар дэмэж өгөөд байдаг. Larl-ийн хувьд бол TP out хийжсэн. Хүй Sep бунтуулчлаа. Ямар гоё тоглолт вэ гэсэн. Бизмиг экож байгаа дуусгаа хайцал Larl. За нэмээд бүр Sep-ийг алъя гэж байгаа Mira өрөөд ирсэн. Oh my god. Зүгээр Larl-ыг TP дүүлчдэг л байж дээ Sep минь. TP-жсэн матрыг унтуулж үлдээгээд өөрөө өгөхөд өглөө. Зүгээр л явж байгаа хүнийг яв гэлээ явуулах байсан юм шүү. За.
Би буруу санааг бол Кросадр байсан да гинэ. Юу тэр аккаунт Кросадр байсан шүү дээ. Мэдгүй надад үс тийм хоёр аккаунт байдаг шүү. За LC Pango-дод үйлдэж эхлэхээр Pango 3-аараа LC-г цохиулдаг юм байна лээ. Цохиулдгүй юм байлаа гэд. Одоо тэр эффект байхгүй болсон. Pango-гийн тэр нөгөө нэг lucky shot-ноор disarm-даг байсан шүү. За Miposhka өстө яаж иж байгаа ална гэж байгаа. Энэ нийт угаасаа зуурсан байгаа Miposhka-г. Угаасаа зуурсан байх хэвээр. За энэ stack-ын дээр нүрээд ирсэн. Тэр эффект чинь нөгөө нэг disarm-даг байсан болоод одоо ер нь бол attack speed-ийг нь удаашруулдаг болсон. Амар удаан цогтөг болсон. Ер нь цохихын үед бол цогтөг болсон. Бас огт цохихоо болцсон байгаа. За GG Quest 2 яач вэ? Хойшлцсон уу? Харин мэдэхгүй байна уу, bro? Хойшлцсон уу яасан? Тоглолт нь орчихгүй болохоор шууд энэ хоёрын тоглолт руу орчлоо. За Knife тэнцээ YouTube дээр комент хийсэн байна. За та нар ямар муухай амар хөөрхөн юм яриад хөөрхөн байж болтгол юм байна шүү дээ. Нааг ахаар л бүр За тэр сүүлийн хэсгийг орхисон. Яа. Яа. 13-14 minute radiance still possible here. Энэс одоо тэгэл өөрөө өөрсдөө л хөгжилдөх юм дөө. За хилээр цаа 3-3 network-ийн нэгт нь Yuragiгийн Alchemist, MC-гийн Tide, за араас нь Colossus, Dartin Shaker, Bizmin Pango. За тэгээ Yatroгийн Phantom Messi 6-д явж байгаа юм байна. За Yatroгийн нэг Phantom Messi-ний нэг highlight явуулсан да. LC дүгэлдүүлж өгчээсэн I am back. I am come back энэ гэж орж ирсэн ээ. Атаад байдаг. За power treat нь бэлэн болчихсон. Араас нь шууд battle бүрийгээ шивдэлсэн байгаа. Orb of connection бас оруулж ирнэ гэсэн бодолтой байгаа юм байна. За MC Dotland таврыг бол унгацсан Meteor Hammer-тай тоглож явах хэрэгтэй энэ тоглолт нэр ойлгомжтой. Сууж тоглох нь ч одоо хайшин. Үзгийн хувьд үзэл ш тоорондоо. Нэг тэгж амар суусан юм бол байхгүй л. Гол нь үзээд уулзаад тэгээд нэгнийгээ алахгүй л байна л да. 3-3 уулзаад нэг батралгүй дээ. We love knife гэнэ. Оо. I love knife штэ бас. Ялгаагүй штэ. Бид ер нь нэг нэгэндээ хайртай байх хэрэгтэй. Miposhka маргаантай байгаа мó өвжийнхэндээ. Үгүй. Зүгээр нөө тоглолтын тэр нөө нэг wisdom rune мөн дээр амар их шаврын хаалт болцсон штэ. Тэгээд ер нь бол нэг тийм тоглолтын дээр нэг ядаргаатай нэг хүн байгаад дээ штэ. Нэг pub дарахаар тэр хүнийг ер нь заавал би чамайг аллаа гэ. За Echo Chenchtum голем буулгаад space гаргасан. Swoosh bucket орж ирсэн. Roddy Thunder business. За shield crush хийгээд. За Fisher-ыг нь давчиж байгаа замыг нь ард нь унтуусаа ravage орж ирж байна. За бүр ларлыг алах гэж ийм их юм уу? 3 баатрын ультимейт кастлж байгаа ларлыг унгааж байна. За Inkster killer за 4-3 бодоод 3000 network илүү өвжи талдаа орж ирж байна. Iswap угаасаа байхгүйсэн да. MP яагаад ravage хийж байгаа юм лээ. За. За яах вэ уншихгүй. 2 дон өнгөрөөчлөө гинэ. Ивано тийм үү? Оо тийм биш үү? Оо би дуурахын сонссонгүй. За алей би дахиад дуурахчээ. 2 магнагаас такс гэсэн утгатай 5000 төгрөгийн дөрнөш орж ирсэн байна. Баярлалаа бро. За би дай хараад нөө уншсангүй. За Magic Missile орж ирсэн, Upheaval орж ирсэн, MC эвгүй байдал орсон уу? Энэ ч төмөр стандарт Brown Mason дээр нэг бариулсан, дараагийнхын тойроо гарсан MC. За ларал дахиад энэ ч төм дараад орж ирсэн, нэг зөхөж амт цаан гэдэг damage нүрээгүй. Swoosh bucket business орж ирж байгаа. Fatal 2 баатар дээр. За дээрээс нь Shield Crush-ны эффект оруулж ирсэн байх хэрэгтэй юм байна. За тийм байна. Энэ ч төмөр ямар амар зөхөднө. За Magic Missile дахиад. За Swoosh bucket-ийг салахаар шийдсэн. За дараагийн дөрөвч нэг одоо уншаад амжия. За Knife ер нь их мундаг залуу санагддаг шүү гээд 100000 төгрөгийн donation. За нэр нь танигдахгүй өөр юунаас банкнаас явуулсан юм байна. Утгаар орж иржээ.
За ингээд 2 donation орж ирсэн байна. Баярлалаа guys. За та хэдийг нөө donation юун дээр давлгаанд нэгдэж гин гэж ойлгож байгаа шүү. Oh my god, шууд мартамхай зам хөдөлсөн авч байна. GG quest яасан. Энэ тоглолт төрүүлээ эхэлчихээр нь орчлоо бро. Боломтоос нэр нь харагдав. Бэлгүү явуулсан юм уу те? За, ойлголоо бэлгүүнэ. Бэлгүүний явуулсан юм шүү. Хамгийн сүүлийн тэр нөгөө нэр нь харагдахгүй байгаа donation. За Fisher дэж байна. За Shield Crash гэдэг скиллч. Fisher-ыг давж гардаг скилл гэдэг байгаа юм чи. За дарлын хувьд одоо дараагийн айтем агним шивдэлсэн байх хэвээр да. За LC жоохон тоглоход жоохон хэцүү тоглоомд гэж надад санагдаад байна. Тэгээ зүгээр юм бах та. Дүүлтгэр Nightmare хийгээд ажилладаг ш. Тэгэл нэгнийгээ цохиж ингэж унтуул цэргээд жоохон ядаргаатай л байд юм да. За айлынхаа стакийг орж ирээд өвчи дээрлэхэд ихэлсэн. За өвчи 2 ажил авах юм бол тэр ява баг болох битпүмтэй оноо тэнцэндээ. За Magic Missile Diffuse Blade үү? Тийм байна. Бисмийн Diffuse Blade-ний таймингны эффект нь бүр аимшигтай орж ирлээ. Сая Isosh Buckle-ээр шууд дуусгаачлаа. За тийм дахиад нэг дөрнөш орж ирсэн. Noxy бас хүчтэй гарч ирж байгаа штэ. Бэлгүүнээс гэсэн утгатай дөрнөш орж ирлээ. Баярлалаа бро. За энэ дүүцээ. Биширцээ. Мирагийн хил болчээ. Уг нь ард нь байна л зогсож явах хэвээр одоо Себсэ хаана байсан юм л доо. Хайдгаа ард Себ гүйж юмар ах юм. За Isosh Buckle-ыг зөрүүлээ, Shield Crash зөрүүлээд бэлэгдээд нөгөөт нь гарчлаа. Knife-ийн дансыг тавих удаа гомдоочлаа. Юу уугна бүр. Яах ч нэ бро. Юу найзгаа шууд тэгэж ийсэж байгаа юм чи. Юу олон заваарсан бэлгүн байгаад байна гэнэ. Яа юу гэж юм бэ бэкэж. Таад бити нэг нэраа ингэж л та муухай шүү дээ. За үжигээс 3 баатар смок, Warlock бол байна. Нэмэх нь Pangler гэсэн 3 баатар смоклчлоо. 2 спорт нь голынхаа замын баатартай смоклсон. Угнаас та шарыг харж шаруун гэхтэр айгу муухай зан гаргаж штэ. За Prince Graphic-д идсэн Swaplat хүний холдуулсан Rolly Thunder орж ирсэн бизнес. Мөргөлт амжилтгүй Defuse-лөгөөд удаашруулсан жолоодлого маш амжилттай Merag мөргсөн. Доошо буулгах юм бол өгсөн буусангүй ап гэвэл Isosh Buckle Terrorize 3 баатар дээр Mira гэхдээ өгөх юм байна. Өгсэй. За дээр Collapse Yuragi төгөгдсөн хөрхий. 20 HP-тэй Redestiny effect-нд нь шатаад өгч байгаа юм байна. Бро дахид Bister cast хийхгүй юм хийн штэ. Юун last day вэ? Энэ нөгөө нэг Groupstage шатны сүүлчийн өдөр тэгэл last day гэж битсэн. Redance effect гэдэг шүү. Сүртэй уустай. Last day гэснээр Noxy энэ гэдэг. Амар сүртэй уустай. Хүн асуух хэмжээний уустай. Дахиад нэг дөрнөшөн бэлгүнээс за уучлаарай олон гүйлгээ хийсэн бол гинэ. Oh my god. Ой наад чинь наад өгч бэки өгшөө. Миний хувьд бол олон гүйлгээ орж ирсэн би инээдэг байгаа шүү. Бэлгүнэ. За энэ хүн чинь өнөөдөр намайг донешноор задаж алхах шийдсэн байна да. За ингээ 3 удаа ороод ирв. 4 орж ирв донешн бэлгүнээс. Нилээ орж ирлээ. За яатрогод бол Battle Fury бэлэн болсон дараагийн айтем BKB. За тэгж байгаа Death оруулж ирнэ гинэ.
За тэгээд араас нь Agnim орж ирэх хэвээр, Nullfire орж ирэх хэвээр, Abused Blade орж ирэх хэвээр. Phantom Assassin-ийн хувьд бол угсаа ойлгомжтой байдаг да. Нэгт айлэрт яагаад дугарж байгаа надад харагдахгүй юм лээ. Гэнэ. Голомт нь жоох удаан байна. Гадаадаас болохоор нэ 5 болгочод унтнаа байна. За тэгээрээ бро. За MC ч бас тарган байгаа да 9200 networkтай. Гэтэ бас тийм амар тарган бол биш л байгаа юм байна тайд хувьд бол. За Columns-д бол Billing Blade-мэл авсан араас нь BKB шивдэлцэн явж байгаа. За одоо өвжигийн хамгийн хүчтэй тайминг эхэлж байна да. Alchemist нь онлайн болцсон. MC бүх юмтайгаа болцсон. Одоо энэ өвжигийн таймингийг давахын тулд нэлээ их мэрэг болно. Phantom Assassin BKB арай гараагүй байх хэвээр. Тагийн BKB бэлэн болцсон бол ер нь үзэж болно гэдэг байгаа. MC дээр Crimson Guard дарагдах юм болов уу яах юм бол. За Ятро BKB-гээ дуудсан уу яасан юм харъя. За энэ хүн айгаа яваад 4 мат исэн Юрагид орж шууд дүгэлсэн Nightmare байна уу гэсэн Себиг ард нь Fisher-тэй зогсоочлоо. Ингэхдээ Юрагийн унж байгаа. За Brown Mason бас ёо. Ямар гоё явчихв. Ёо. Ятро Кесткалда талаа ичт юм байна. Victor ч ганцхан цохлоо штэ. Ахын шанаач амар орж ирж шүү. Манай шивгаа инээдтэй MC угаасаа бүр өвжид бүр үнэ хайп яваа. Манайх ингэдэ хаагур үйж байгаа орж ирж байгаа. Өөр бас стримерүүд ассан юм бах та. Тийм бах те. Өөр юмнээс бас орж ирсэн юм шиг байна да. Гинт харагдаагүй хүмүүс ороод ирэх чинь. За 21 минут бас Tormentor-ыг Wisdom Rune-г авах бах. За Darly-д 21 минутын Wisdom Rune-ыг аваад за Tormentor бол унсан. За энэ дээр Winchpool үхээд үхвэдэ боссон жаахаа. Яг ингээд Tormentor хажууд нь ингээд Winchpool зогсож байгааг харахаар нэг IC-ийн ISF-ийн дэлхийн авраг санаанд ороод идэв. Саяны Winchpool үхдэг. За Yoragi адилхан Winchpool-ыг байсан. MC тэнднийг батар олоод авсан. Хин байсан бай? Larl байсан юм байна. Гэтэ барьж чадахгүй л байгаа даа да. За Swatch Buckle-ээс онсоо Rock-анд дарах чагаа болчих шиг боллоо бизэм. MC Shard авсан юм болоо да. Shard нөгөө Phantom дээр их гоё ажиллах хэвээр да. Өвчи очих шанс байна уу? Байлгүй яа гэм бэ? Бага. За Prince Creep-гээд Яатрог олсон гэж үү те. Ролик тандер Shield Crush нэг мөргсөн, дараагийн мөргөлтийг гэсэн Ятро BKB-тэйсэн, Nightmare-гээ Seb өөрийгөө унтуулсан. За орж Collab шууд дүүлээд over helm гоцно гагаад шууд хасхныг хийж байгаа. Бизэм линкэнтэй Swatch Buckle тэр цаана Collapse-ыг онсон юм байна. Ятрогийн хувьд дээшигээ бэлэгж байгаа TP out хоёулаа гараа явчлаа шүү. За бизэм ээжд Mira TP out. Ёо над големчин. Yeah. Ямар фейл юм бэ? 3 TP. Голем. Яа, тирмэрл юм боллоо доо. Groupstage дээр ер нь амар алддаг штэ хүмүүс. Groupstage дээр ягаад ч юм алддаг. Хорч ороод байд юм уу? Юу ч ороод байд юм мэдэх. Энэ алтараа. Оо л големд очтээ. Яа. За энэ concoction бол ямар тач басан Radiance орж ирсэн. За Terrorize орж ирсэн. Mira гарчих вэ дээ. Ой эргэж харж мараад штэ Mira очоод. Үе гарлаа. Ёо. Ravage. No just no. Really? Нэр Ravage юм уу?
Okay. За бүрээс өн жокерч байна. За BKB дарж байгаа дүүлцсэн. Энэ өвчир нь хожигдчихж байгаа юм шүү дээ. Сая яагаад рэвэж гэж. Рэдэсэн шатаад өгүүлээ зөвхгүй бол тэрлээ. Тэртээ тэргүй террорайз байхгүй баатар. Амар шартаа байна л да. За shield crash хэрэгэлсэн байсан. Заманд нь блоклогдсон. Concoction орж иж байгаа. Нэг мөргсөн. Дээшээгээ гарцсан нөгөө баатар нь. За степлиг даагэр шидсэн Esosh Buckle гараа авчдаг юм байна. За. Тэгэл юм байна шүү дээ. За өвжигийн хүчтэй тайминг дууссан. Ер нь бол түрүүн тэр юун дээр өөрсдийнх нь гурвалжинд 2-3 баатар TP out хийгээл дууссан л та. За Miraгийн хувьд бол шууд Meta Center-тэй амар л position руу явж байна дөө. Or not dispel, but prevent like a later grip in the fight. Sure. Or, you know, reflect the concoction. I don't even necessarily think he has to throw it first. I think you can go that route. It's pretty nice. But, I mean, dispels are just great for Team Spirit this game. Downside of a Bane Warlock support duo. Yeah. These reflects are going to be juicy. Where are we going here? Poshka stays on this side of the map. Collapse has made the call thanks to this very deep lane ward that they have. За тэгээ манайхан цэнэл таталтаа бол хийж байгаа 1x Tokyo page дээр 24/7 өдөр шөнөгөө хийж байгаа цэнэл таталтыг тэгээ бас давхар boost авж байгаа. За би өөрийнхөө page дээр ч boost авж байгаа. 1x Tokyo гэдэг knife-ийнхаа page дээр ч boost авж байгаа. Аль аль нь л хинээр нь boost хийлгэмээр байна. Чатчэд мэдээлэл аваад boost хийлгэж болно. За тэгээд угаасаа Dream League-ийг дуустал stream явах нь үнэн, cast явах нь үнэн. Ер нь бол тэгэл өвлжин шимжин өдөржин явах л ах. Тэгэхээр манайхан ихж байгаа зүйлийг бол ойлгоцсон таа гэдэг шиг. За MC-ийн үед шаартаа бол авчиж байгаа юм байна. За ятро энэ ч бааш оруулж ирнэ. Араас нь агним. Эхлээд баг агним юм шүү. Ятро. Ятротой ярьж мэрцтэй. Энэ үнч бурхан л да. Lotus Center гарахгүй юу? Хин? Spirit-ээс Lotus гараад гарна ш. Өвчи бол одоо Lotus-аар яг байж болох. Winchpool Palm гэсэн. Гэтэл димидээ Lotus-тай байж хатан дээрээс нь дүгэлдэж атаатай байл тэгэл. Collapse гэдэг үний damage гэсэн амар болчих. За энэ манай өөртөө Shaker illusion-ыг алах гэж баг багтаваа хангаж байгаа юм шүү дээ. За Miragаас Lotus бэлэн болцоо. За ингэснээр Fatal Entry Dispel-ийн Concoction-ы буцаагаар шийдэн Bane эсрэг айгуу гоё ажиллана. Lotus гэдэг item маш гоё. За ятро Лара дарцсан MC-г хараад байгаа. Double damage-тэй дүвэлцсэн маа голем бууж амтсан. Nightmare хийсэн байсан ч гэсэн хүн аварч чадаагүй. MC унсаа. Арт нь Юраги. За тэнцээ Brown Maze-с гарч чаддаггүй дээ. Баахан л Аатагтай големнууд гүгээд Brown Maze-ийнх нь эффектийг нь бол хийчихлээ байгаа маань те. Spirit тэр гарна. За сандлаа жоохон доошлуулаад жоохон хойш налаад. За double damage-тэй ардуурн тойрно гэсэн MC ирсэн байгаа. Fish ирсэн. Terrorize орж ravage хийсэн. Arden Concoction Phantom-ын дээр Friends Grip-ийг идсэн байгаа. Priest Attack-ыг сэрээдсэн. Yatro BKB-г дарсан. Yuragi Ultimate байх ёсгүй. Upkeep-ийг дарсан. Gitrak гараа явсан. Arden Rod тандар хоёр support-н дээр нь бизэм очор наадсан. Жигэн наригж байгаа. За тийшээ камер бол явахгүй байгаа даа. Бизмийн хувьд бол гараад явцсан болоо да TP out тэгээд өвгүй байна байна штэ. Esosh Buckle орж ирсэн. Ятрог баашлцсан байгаа даа. За дээрээс нь Lotus өгсөн байгаа. Ард нь юу вэ? Юун хор тавигдчихв? Хин үлдчихв? Collapse үлдсэн байсан юм штэ. За Collapse унжээ.
За Рошоныг аванда. Минутын дараа Рошон доошоо явах учраас сприт ер нь бол зурх гэж үзэх хэрэгтэй доо. Тэ, MC гэж майнд контрол мөн. You got one hero out of it. This was your Roshan to get. I think that is again a very difficult Roshan for Team Spirit to connect on, especially when the Pango lived there. That was a very heads up play by these Team Spirit. Why am хөлийн бэ? Мэпошка. За TP-жсэн шаарта зүгөө тайчнаа. Тэглэхүүл яах вэ? Юу гэж TP-дүүлэх үү? Нүдэн дээр нь. Well, you said like 2 or 3 minutes ago OG were clearly setting up and playing. Сая лар хоос үлти хийсэн гинэ. Эко ёо. За эзмээ юу гинэ? Чиний бизэм гэж байгаа чинь эзэм гэж байгаа юм сонсдох юм. Oh my god. Яа гацаад байгаа юм бэ? Болтой. Би тоглолт үзэж штэ. Аваач би юмнуудаа гаргах, Instagram-аа гаргаад хий. Dota 2-ын сайтыг гаргая, YouTube-ыг гаргая. Facebook пэйжийг дэ фэйсчээр ширүүлэх юм байна да. Steam гаргая. За бүгдийг гаргаад хий. Нэтний хурдыг хоогаадах шүү. Би ч гэсэн хоосоо эко хийдэг штэ тийм. Бүгд л хийдэг штэ. Яа тий. Хоосоо эко, хоосон кроно, бага алдсан, тоглолтыг дуусгасан юмнууд хийдэг штэ. Тэг ингээл амар би нэг юм дээр л одоо амар хэцүү дээ. Одоо ингээл та нар ингээ үзэж байгаа штэ. Одоо хэдүүлээ ингээ мэрэгжлийн тоглолт үзэж чинь те. Энэ хүмүүс ингээл эко мэко алдах дээр бол за нэг хүүх гээл нэг ориллол тэгэл зүгээр болчихдээ штэ. Алдчихэл байдаг. Тэнгүүд одоо би ч юм уу knife ч ер нь хинч байдیں۔ Заяа ингээд тоглож ийн заяа. Зүгээр ингээд gameplay stream явж штэ. Тэгж яагаад ямар нэгэн байдлаар одоо зүгээр юу ч байдгийг terrorize enter за. Эсвэл энэ magic missile заяа winchpool-ийн target skill cryptor хийж мэв за. Тэгээд би суг. ертөнцийн байж л хамгийн согно. Яагаад ч тийм мэдгүй. Хүмүүс яаж тэгээд идэг вэ нэ? Бүр яг л оор хөрмөр байдэн шүү. За concoction тоолж байгаа Mira дээр үсрэндээ орж ирсэн 2 3 4. Яг 4 цагт юм байна. За дүүлсэн. Бисэм ороод Сош бакет хийсэн, Ролик Тандр хийсэн, 1 мөрөгсөн, 2 3 мөрөгсөн дууссан баха. Юраги дабл кил явж өгчлөө. Ичи өвчи хожигчл байгаастай гонигтай гэдэлсэн зүгээр гинэ. За. Мэдгүй нөө. Ичиг бол мэдгүй шүү. Ер нь Пака зөв нэртгээ амьдралаа бодохгүй багтаа гэж бодож байна доо. Битлгүүгээдээс нөхөр одоо бүр агент бустер болсон юм уу? Би агент биш штэ, knife агент. А буст бол угаасаа хийдэж шүү. Би битэлдэг байжгаад битлэхээ болцсон л гэж ярьдаг байсан да. Би түүнээс өөрөө бит тавьдгүй юм байна. Одоо угаасаа бит тавьдгүй штэ би. Хамгийн анх бит сайт Монгол руу орж ирж байхад тэгэд бол нэг хэсэг бол бит тавьдаг байсан. Нөхөр мөхөр ч шиг. Би нөхөр мөхөр биш шүү. Би тэгж хүмүүст нөхөр байж үзээгүй гэдэг шиг. Яа сонио хандлагаар бичээд намаа броочаа. За энэ дэр нэг акшн болох хэвээр. Одоо ер нь бол Spirit-ээс smoke дарах хэвээр доо. Нэг юм хийхгүй бол болохоо болж байгаа гэдгийг мэдчихэж байгаа. Өвжөө бол бүр амар илүү байгаа. MC-гээ ээж дуусах төгсөж байгаа. 5000 network дийлээ өвжидэлтэй байгаа. 33 минут нь эхэлсэн. Леткам ерөнхийдөө бол тархин дээр хүрээд ирсэн байгаа. Өвжид бас жоохон сандрах шалтгаан бол гараад ирсэн гэсэн үг. Леткамаар гарцсан учраас. Boost гэдэг байгаа чи битний boost-ийн гэж ойлгоод байгаа юм шиг. Оо тэр биш шүү тэгж ойлгож байвал. Юу бит boost-л гэж ямар юм байдг юм бэ? За хаалгаар орсон Мипошка. Хей дээрээс чи хүн.
нэг шивгоо гараад ирлээ. Дэше гараад нэг шивгоо өгчээд гэстэй. Цэнэглэлт гэж систем ээ үгүй. Цэнэглэлт таталт гэж тэр 1xbet-ийн цэнэглэлт таталтыг хэлж байгаа. Фантомик гэхдээ алхимист ер нь цогт юм да. Бас яг огт цохихгүй баатар биш ээ. Ер нь бол бас цохин. Муу бол биш шүү. Saving every bit of net worth they can, making sure they don't lose anything, and that Ags for the Willow is approaching. This is why I like the Midas cap. Because the Midas Эдийн байж boost хийж явдаг хүмүүс. За наад чи би уншихгүй. Вэлла. Коллап сая ягаад дүүлдөө алчин л гэж бодсон бах уу. Гэтэ найзууд нь байгаа гэдэг үг нь мэдчихлээсэн баймаа. Мэдхгүй манай тэгээд гинт омголон зам нүдсэн юм байлгүй. За тэр хоёрын хоёр дахь tournament-ыг авсаа. Collapse-тер унсаа. Шарт Overwhelming Gods-н Creepis 1 armor авна. Batras 5 armorтай болно гэдэг. Ер нь бол Overwhelming Gods унгахтаа амар танки болно гэсэн үг. Yeah, that's true. Yeah, but Enchantress doesn't buy Midas, so gotcha there. Mine does. That's all we need to know. There was the time where Enchantress. За MC линк авах гэдэг нь удаа. Энэ хэвийн сайдбарт мэлбэр дарахгүй юу гэж шаардлага байхгүй бах те. Энэ хэвийн сайдбартыг ер нь бол big-bigger диспелдэг баснаас хойш ер нь дарахаа болсон л доо. Нэг авахаа болсон. Ер нь тэгсэн гэсгээл Redens эсвэл Shiva өөр юу ч байдгийн. Юу одоо өөр мэсрүүлдэг butterfly ч байд юм уу те. Эсвэл link lotus modus гээл өөрийгөө юулддаг ч юм уу нэг тэгжил аргалдаг болцсон нөхөөс ер нь нэг хайвын салбарт дарахаа болцсон байгаа. Тэгвэл хуучин бол диспелж болдгоо байсан шүү дээ. BKB дарсан ч гэсэн гардггүй байсан бол одоо бол BKB дараад хайвын салбартыг бол гаргаждаг болсон учраас за ятра бол чангарсаар л. За одоо агним гаргаж ирнэ. Араас нь тэгээд юу дарах уу гэдэг л нэлээд чухал байна да. Манай өөр refresh дараад 2 BKB дарах юм болоо эсвэл Satanic Matanic-тай зогсох юм болоо. Redens дээр Misreden гээд Monkey King-ороос авч магадгүй. Эсвэл Alchemist Tide-ыг ална гээд Ives-д шивтэлж бас болох юм гээд. Нэг 3-4 item-ийн сонголт байгаа да. Support-уудын шууд алъя гэж бодож ивэл Nullifier авч болж юм гээд. Йоо. Фантомчтой гоё зөгтөг бат шүү. EG бас BB-гээс орж ирлээ. Centauri 2 ямар амар болсон юм бэ? Тэ. HP-г нөхч мөхдөг болсон шүү дээ. Stackдаг болсон. Амар болсон. Ер нь бол. За дараагийн Рошаны да. Coming soon болсон юм да. MC Giant Discord гоёргочлаа. Торонто Токио яла Bitboom байгаа. Bitboom-ийн position 5 хийж байгаа Токиогийн хувьд бол багасаа гарсан. Багасаа гарсан гэж ер нь бол Spirit болж ийсэн л дээ. За ятра Agnima бол ерөөс авнаа л гэж buyback enter save-лж мэвэл доош орохгүй л гэж. За 10 gold бэлэн. Agnim бэлэн болж байна. Map-ын дээр Phantom Assassin гэдэг баатар харагдахаа болж байгаа юм байна да. Agnim бэлэн болсноор. За Collapse-ийн хувьд бол Assault болж ирээд Armor-а бафлчих гэж байгаа юм байна. За энэ үний амар танки болж юм да. 8 armor дээр 26 armor нэмэгдэн. Overwhelming God суунаад ирэхээр хідэн баатар хідэн creep онох уу гэдгээс хамаарат 40 мөчөө armorтай болох юм шүү. Амар armorтай болох юм шүү. Энийг нь унтраах юм байгаа үл өвжид. Хэцүү юм байна да. За Mira шийдвэр хэлмэнд асан өөртөө лотусыг өгсөн. MC баг Айона авч явах юм шүү дээ. 1100, 1900, 3000. Мөнгө нь хүрхгүй мэн те. Арай хүрхгүй мэн те. Урагшлал дүүлтэн дээ одоо. Яа, ямар ч тач нэг илрүүлсэн. Тэгээд 10 секундын болоор бацаагаал дарчин дөө. За ми пошка варцаачлаа ирээд.
Сентрис уучлаа. За тэгвэл за Nightmare-ыг унтуулцаа. Fisher Tech готсон. За MC-г шууд хасж байгаа. Buyback дарагдсан. Rolly Thunder оржсэн нэг мөрөгцөн байгаа. Ардан Friends Grip хийгээд тэр Phantom Assassin гидсэн байгаа даа. BKB timing дээр бүтэн идчихлээ. За Abyss play тэгвэл нэг зайгаа авах гэж үзсэн. Yuragi бол наацсан байгаа. Lotus Orb оржсэн. Блараа дарсан. Бэлэгтэйгээр авсан. Тэр тааталт нь Miposhka-г үүж байгаа. Concoction-ыг тооссон Yuragi үлсээд орсон. Miposhka-г ална. Ойлгомжтой. Isosh Buckle орж дууссан. Unstable. За Buyback дарсан дахиад үзье гэсэн. Ларлын үед бол тэр цаана мод дотор ороод нуугдсан. Хайх юм болоо да. За тэр цаана байгаа гээд Pingээс Isosh Buckle-ээс онсонгүй. За алга болсон Shield Crush. За Ancient-тэй мэгээд дэш үсэрж яхад нь буудгаад ирсэн шаарда дээрээс нь тохоод MC. Зангууга тогтсон байгаа даа. За Нарл Buyback байхгүй 670 голдуу. За ингэснээр энэ Рошан өвжи талтай юм болов. Miraгийн үед бол Terrorize-тай учраас ер нь Terrorize-ыг шидэж таарах байх. Brown Maze Terrorize орж ирсэн. Bism бэлэгтэй гараа явсан. Shadow Realm-ээр тогсон. Link өмсүүлсэн байгаа даа. За ингээд үлтий байхгүй. Collapse-ийн duel бэлэн болсон. Swap байгаад байгаа. Yuragi Рошан гэсэн урдаа MC Shiva-га тадлаа орсоо. Phantom Assassin-тэй MC-г хасаж болно. Nightmare-ийг хүнээ унтуулсан. Ravage орж ирсэн Дүрэнбаатар MC. Маш гоё Ravage. Gast Ятро бэлэгтэй гараа явсан. За ард нь Sharda зооцсон байгаа даа. Yuragi балбсаа. Isosh Buckle Ятро унсан байгаа даа. Miragаас TP out ганцаарх 8-д. За Hangster Kill Yards 2011 7000 network илүү өвжи талдаа. Тоглолтын 40 дахь минут эхлэхэд ойрхон Рошан бас өвжи тал дээр унж байгаа юм байна. Cheese-ийг MC дэгвэл 8-ийг нь Yuragi ятгах юм болов уу? Яах юм бол? Яа, ямар амир Ravage вэ? Жижиг Кюстийн тоглолт яасан бол гэж юу? Маргаашлаа хойсгдсан юм шиг. Маргааш 5:30-аас гэж шүү дээ. Gaming Кюстийн тоглолт. Өнөөдөр энэ тоглолт явал дуусчихж байгаа юм шүү дээ хэдүүлээ. Энэ яагаас ч ба. Интернет дахиад унтсан уу? Элида refresh гэдэг. Над бол ачаалуулж байгаа юм байхгүй шүү дээ. Элдэ. Net маань хайч ба. Юу болох нь вэ? Hello. Интернет, hello. Элида YouTube орё да. За авт дээр нь тавьсан интернет юу н хурд нь өрвөл 1080 болж хувирхаа. Одоохондоо 700 л байгаа даа. Нэт жоох удаан болчлоо. Яасан юм бол доо. Gaming Gladiators Quest-ийн тоглолт маргааш болсон байх шүү guys. За Ятро double damage-тэй зангаад хүн ална л гиндэ. Алида тодруулъя. Энэ арай ингэж үзмээр гонаа. За Себиг харсан, бэлэгдэд орсон, Abyss Blade 2 зогсон, Kitrak. За Ghost-ыг дарсан, Golem буулгасан, BKB дарсан магадгаар Refresh дарж байгаа дахиад Golem алдчихлаа. Йоо, Kitrak-ийн Golem юу вэ? Яаж хийгээд байгаа юм бэ? За Ravage орж ирсэн, MC унтсан. Upkeep 2 бадар дээр Fisher. Тэр цаана 2 бадар Ancient дээрээс Kitrak-ыг хассан. Yuragi гарах хэрэгтэй байгаа даа. Йоо, double damage-тэй Phantom Assassin. За Rune-ийн эффектээр ялах гэдэг нь да Spirit Yuragi бэлэгтэй гараад амжицсан, BKB-г дарсан. За Fisher-тсэн, Ancient дэтэм Ятро бэлэгтэй ороод ирсэн, даварсан. Яа, өвчи. Oh my god. Яа, тэр Kitrak-ийн Golem энэ тоглолт нэр 2 дахь фейлдлээ дээ. Нэрэмөө. Нүдэн дээр нөгөө паг онсонгуудаа сая. За.
За энэ гам ингээд амар ивгүй болчлоо өвчид. MC байгу Юраги бизэн байтай. Гэтэ Юраги бай гэдэг шаардлага байхгүй. Warlock нь бай байхгүй. Ямар хэцүү юм бэ? GG Quest-ийн тоглолт маргааш болж хойшлогдсон байна. 5:30-аас юм байна маргааш. 5:30-аас байсан уу? Орой 7:30-аас байсан уу? 5:30-аас байна. Хэдүүлээ энэ тоглолтын кастыг үзэл ер нь бол маргаашхаа кастараа уулзсан ял юм байна л да. Бибэ EG хийчээл зайлчтэй гэж байгаа юм уу? Бибэ EG хичээл заалаачтай гэж байгаа юм уу? Юу вэ? Яаж бичээд байгаа юм бэ загтаа? Чи ч уг нь дажгүй хүн байсан да. Нэг л үг үсгийн алдаан дээрээс нөгөө нэг юу байдаг үстэй. Ээж танаа хүн чинь эргүүдцсэн байна гэд өвөө яатсан гэд нэг тийм чат гэдэг үстэй. Тэгсэн чинь нөгөө 20 гэдэг үгийг хүнгээ бичсэн гэд. Юунаас л ойшлоо мэдгүй. Яг тэрнээс энэс гэсэн юмыг нь бол мэдгүй л. За Spirit дахиад л үзнэ гэж байна. Өвжид бай байхгүй учраас Spirit ер нь бол шалгууртай л байгаа даа биш. Яа. Nightmare Games-ийг сэв сэрэгрээ. Яа, Silver-ийг зогчлоо. Ravage орж ирсэн. 3 батрыг Ravage болсон. Тэгээ голем бууцсан байгаа бизм ролыг дандар эн чинь үзэхгүй бол одоо тэгээ дахиж үзэх завшаа олдохгүй дээ. За ямар ч Мипошка унагаас доошо бэлэгдээд орсон. Дарлыг бас Исош Бак тэгээд дуусгасан. Хасга 2 бизмийн годлайк дабл кил. Бизм 9 дараалтан кил хийж явж байна. За хүн олсон Исош Бак нэрээсээ. Загтаа гарын гисэн гол оржсэн. Ятро, Себиг олсон гэж уалсан. За бэлэгдээд дагаад орсон Себ. Нодофайр дулсан Себ. Оса Исош Бак 2 отер конкок шорс Юраги биг дасан баман Юраги Ятрог дулсан гэж үдэ. Дабл кил. Нэг отер типичсэн байсан. Типигээ канселсан. Коллапс үедээ Shadow Blade-аар башны эффектнээс гараа авчлаа. Тэ. GG ягаад хойшлж байгаа гинэ. Маргааш юм байна guys. Тэгээд маргааш бол үзнэ угаасаа. Тэгээ одоо хойшлсон байсан ч гэсэн хэдүүлээ үзье да. Яага хойшлсныг мэдэхгүй. Мэдгүй нөө. Тоглолт бол бүр яг тэнцүү болцсон оо. Өвжи хараа илүү юм байна. Spirit ч одоо байта отер шекер байгу. Үгүй мэн тэнцүү мэн. Нэг талдаа Юраги байгу, нөгөө талдаа Ларл байбек байхгүй. Байбек байхгүй хоёр баттай гээд. Одоо бизм л урд тоглох юм байна да. Байтаагаараа. Альчигийн пассив ер нь дайжгүй штэ. Удаашруулдаг болохоор. Стакл нь яаж л удаашруулж байгаа. Балаа ямаа шал дэмий холболоо гинэ. Харин дайжгүй юм шүү дээ. Сүрж орж болно. Өмнөх тоглолтууд нь дуусч сүрж орж мараад эвтэх юм шүү. Тэгж бодогдоод хэ? Гүү юу? Юраги яах вэ? Дүгэлдүүлж өгөхөд байдаг. Фантом орж ирэхээр шууд алчаад байдаг. Мань рефреш дараад 2 удаа ультимейт энтер кастлах уу? Яамар ч юм дээ. Эсвэл Octrin Core мор шивтэлт юм уу? Silverage. Эсвэл Dinkin. Эсвэл Ion Disc. Арайч Юраги Ion Disc авахгүй хаа зүгээр. За зогсож байгаа. Concoction доосоо Мипошка орсон. Ларл давхар станд болсон. Родыг та нар тэр хасах хоёрыг аячлаа. Хүүх. За яатрог олсон. Шаар залгасан, голем болгосон, Friends Creep хийсэн. За ингэсээр өвжигийн хожил болж байгаа юм байна да. Ларл байхгүй. Байбек. Дарл. Мипошка. Яа, Мипошка тэр Concoction шийдсэн ч Ларлыг хажууд нь гүйж идэг шүү. Ямар азгүй байна.
Төрж орно гэдгийг нэг тайлбарлаад өгөөч. Яг уу чи ингээд чи ч юм уу таа ч юм уу мэдгүй те. Ингээд за энэ double damage байна. Хин авч хин дүүлдүүлэх үлээ. Collapse shed blade байгаа. Save хажууд нь яг хажууд нь nightmare-ыг онтолч. Яа. За TP дүүл голем буун да. Дүүл яа. Ой. Oh. Oh my. Oh. Юу хийгээд байна? Ёо, се бизэм сэрэж. Gets you killed as collapse, just 1v4 Giga chads it up. Naposhka says nice one there, bro. Okay. A new lease on life for Team Spirit. This team is just so За ингээл боломж олгочихж байгаа юм уу? Сая бол тэгэл тэр алаад double damage аваад трон зохих байлаа шүү дээ. За. Биг бин дээр голем угаасаа буудаг шүү. Загда. Загдаг хэлэхээр амар хэцүү маа. Арай өөр нэр өгчөөч те өөртөө. Still some life left in this game despite Yatoro dying twice without buyback here. If they actually have the advantage for going for Roshan now. Yes, finally is up. Йоо. Roche for Team Spirit here. Юу л болоод байна да. Юу гэдэг доотоо вэ? 50 минутын доотоо болчлоо. Окей. За тэнд нэг харанхууд нэг нөхөр зогсоод байна. Хин юм бол Себ юм болов. Рошан төрсөн. Агнин дээр Рошан. Орцоо. Яа, за хин агни мэдхгүй. За Мира агнимтай. За Мипошка төгчлөө. За Винчпул ингээд 2 swap нь 2 magic missile 2 тэр орой center хийн. За. That'll be an Ags to Miposhka. A very valuable one. Second life for this Venge. Could prove pretty impactful. The only other hero who could have taken it would have been Collapse. And do you want that Ags? Өвжиг бол хараад үнэхээр л инээ төрч гинөө. Амар шийдэх юм уу? Өстө гоныг л шийдэж штэ. Өвжиг дээр бет тавьсан хүмүүс бол нэр бараг л цусаар харавлаа хөрхий. Түрүүн би нэг юм ярьжсэн те сүрж орно гэдэг нь юу аахгүй юу? Чи одоо ингээд 100,000 төгрөгөөр бит ингээд холбоцсон байна штэ 3 багийн бит ч юм уу те. Тэгсэн чи ингээд 2 баг нь ингээд авчлаа л да. Одоо юу ч байдгийг ингээд те. Хожоод 2 баг нь олцсон сүүлийн бит ч үлдсэн байла. Тэгэх юм бол чи тэрийг ер нь хамгаалаад яй юу их гээд байна. Үхгээд штэ. Тэрийг хамгаалаад чи одоо зөрүүлээд 100,000-аар холбосон бит чинь одоо нэг 6 оц байвал чи зөрүүлээд эргээд нэг 1.8 ч юм уу 2 оцсон дээр ерөнхийдөө бол нэг 50,000 төгрөг ч юм уу те шийдээд 70,000 төгрөг ч юм уу шийдээд ямар ч байсан тэндээс алдагдaltaгүй гарахыг л хэлээд байгаа. Тэрийг л ер нь сөрөх гээд байгаа юм л да. Чи одоо тэр нэг хамгийн сүүлийн бит чи алдлаа гэж бодоход чиний 70,000-аар сүрж орсон бит чинь 140 болж орж ирнэ шүү дээ, тэ? Одоо хамгийн сүүлийн бит чи өвжи ялна гэсэн бит байсан бол чи одоо спритийг ялна гэж орох хэрэгтэй байхгүй юу? 70,000-аар. Тэгэх юм бол чи аль нь ч hodсон байсан алдагдал авахгүй. Слип ч авах юм бол ашигтай. Слип ч авч чадахгүй бол ер нь бол алдагдaltaгүй гарч ирнэ л гэсэн. Тэрийг сөрөх гээд байгаа юм л да. За энэ чи акшн болох нь дээ. Ролик танд оржсэн. Shield crash бисэм. Дүүлдэ бариад авч болно да collapse. За тэгтээ тэхгүй л гээд байна. За энэ бүр ямар амар юм ийм. За concoction орж ирсэн мөр гэсэн. Бэлэгтэд Юрагийн тэнцээс мод тойроо доошо бууж чадахгүй. Ойногоо болж байна. Юрагийн юу хийгээд байна ч тоо. За голем орж ирсэн. За Swashbuckle. За мана байхгүй. Prince Grip битсэн. За Swashbuckle-таад тэр цааталт нь swap-лаад ямар тач гаргацсан байгаа. Шарда зүсээ Swashbuckle. За бизэн бол энэ тоглолтыг жинхэнэ гаргаж чинь. Бизэм. Пүү. Энэ тоглолтыг жинхэнэ MVP. За Collapse үхнэ ойлгомжтой.
өгөх нь ойлгомжтой. Ларлтын чи алга болцсон буюу сил рүү иш дарсан гүйж байгаа. За энэчүүдтэй мөр стант гэж үтсэн. Нөгөөдг нь шаардаад дарсан. Үхэхтэй голем болдог. Таалант авцсан байсан мэн. Кетраки хувьд бол үхээд өгсөн. Фишер оржсэн. Роли Тандра үйсэн. Дахиад мөргсөн Shield Crash. Дахин нэг мөргсөн Мипошкагийн илүү шүүхсэ. Билигтэд 3 мөргсөн Бизм. BZM. Йоо. Бизмийн шоу болж штэ. Баашлчлаа. Бизм. Исош бакалтад баашлах юм шүү. Арайч орсонгүй. Бизмийн пангог бандхан дээ бандхан. Сприт. Хийхгүй байна. Юрагийн бүр тийчийг тэнэг хөгчиг бүр юу хийгээд байна? Дутуу билингтэй мод тойрч гүйлээ. Яа. Бараг 4 секунд тэнд гүйчдэг нэс. За Мира одоо шаарда зүгүүд хаянда. Мира хөдөлж чадахгүй. Ролыг дандар шууд хийнэ. За нэг байбек дарагцаа. Collapse байдарсан. Байбек. MC-гийн линкингийг уншуулсан. 3 мөргсөн. Мира дээр press attack free BKB оруулж ирж байгаа. Мипошка Исопла хүнээ аварж байгаа юм байна. За дахиад Исош бакет. Дахиад нэг байбек. За энэ төмөр станц. Мипошка унса. Тэр цаа Ятро унсан. Ятро. Oh my god. Ийм урдуунах юм уу? За Ятро байбек хийсэн байх шүү. Уучлаарай. Унса гэж бодлоо ярьлаа. За Кетрак Бизм хоёроор нь хасхныг хийгдэж байгаа маань 10 дараас гид алдсан Бизмийн хувьд бол Ятро нүг хүн алаад мөнгө хувааж авч байгааг нь би үхчлээ гэж харлаа. Буруу хэллээ. За сайн миний буруу. За өвжигөөс ч одоо Байта Батар яг л MC баяа хийчлээ. Бизм байбектэй. Юраги баяа байхгүй, Кетрак баяа байхгүй. За Бизм баяа дарах юм байна да. Дарж ич хамгаалах юм байна да. Дарахгүй хамгаалж чадахгүй нэ. За Ятрогийн BKB 40 секунд, Divine-тай Port хийцээ дотолтой ийдсэн. Бизм баяа дарсан. Роли Тандрыг хамгаална да. За Роли Тандрийсээ Magic Miss Linking-ийг гаргасан байгаа. Дахиад линк өмсөлсөн, дахиад линкингийг гаргасан. Дүүлдэ барьж аваад бэлэгдчихүүл тэгэл үхээд өгнө. За тий спектral дагер дээр бааш орцсон. Яа. Бааш. Сэ бүгчлээ. Доосчээ. Яа манай өстө level чөлөөсөр гал үхэж ин да юм шиг. Амар дота үзлээ. Яа, бизэн бол үнэхээр чадхаараа л каридлөө санийг амиг. Заатан гоногтай. Яа, Кетракийн голем мөлөмтэй үнэн чанж гинэ. Энэ Кетрак гэдэг хүн бүр юу л хийгээд байна да. 1.5 оодс авахгүй ч бүгс чангарлаа л гэж байна. Бэктин чи. Чангарсан мөхөө. Энэ юу өвжи сприт дээр тавьсан хүмүүс. Ер нь даралтны юм баг уусан мөхөө. Амар хэцүү тоглолт шүү. Йоо, сая. Тэр Хантамасны дагер бүр юу вэ? Бааш орчдөг нас шийдсэн чинь. Юрагич чанла, Кетракч чанла. Юраги Кетрак хоёр ер нь сүүлд амар чокерлоо. Нэлээд чокерлоо. За хайлайтыг үзье да. Энд төвөлдөж алсан. Тэр Юраги нэг concoction шийдгээ хүлээж хаад бизм сэрээгээд дүэл үгдэг тэр бол амар гонигтай. Тэр бол үнэхээр гонигтай юм асан шүү. Бизм ихтэй амар жолоод юм байна оо.
because I feel like we'd been treated too За энд ингээд за энд суурин дээр нь хоёрыг л алдсан юм шүү. This is an absolute treat. Yeah, I feel like this was probably the best game of the group stage. I think there's so many like nice things that both teams did from start to finish, like saving buybacks on tie to like be able to come back into the fight. Тэ юу яагаад Юрагийн яагаад линк авахгүй байгаа? And honestly, this entire game, even though it's so long, it keeps Багт нь нэг 2 3 линктэй болохоор Юрагийн линк авчаар тэгээд нөө айтем слот гэж нэг юм байна л да. Аль айтем одоо хайхвтэй гэж линк авчдаг байхгүй. Багтаа линкэнтэй юм ч доо. Ман линкингээр яах вэ гэл. За манайхан тэгээд лайка дарцгаараа үе guys. Тэгээд цэнэл таталтаа хийлгээрээ. Boost авч байгаа шүү гэд энэ 3 үгийг бол одоо зогсоо зайгүй хэлээ та эдийн чихэнд барыг хонх ууж ийн дөө. OG did have like huge lead, but again, it's an alchemist lead, so a lot of that network. За одоо ганц матч. За тэгээд хэдүүлээ салах хэсэгээд маргааш 5:30 дуулах юм байна да. Because he can go for solo pickoffs. Like there was one time where he solo killed an alchemist, which was worth almost 2,000 gold. Like it's insane to think about because the alchemist is so farmed, and he was the one who actually was solo. I'm not talking about solo with the help of the friends. He literally did it alone. And I think we gotta give credit to some of the terrorizes that Mira did again on his Dark Willow. Try to go for the Roach play one more time, didn't happen. And also itemization. Yeah, it was a bold move, but overall, like their general understanding where everybody needs to sit, like using this Fissure to create the barrier so the enemy team can't go through, and also having MC's number throughout the whole game. This is why they picked so they can lock down Tidehunter from 100 to 0, and it worked out every single time pretty much. Yeah, it was a great game, Jenkins. That game reminded me of a Herald match in the best possible Really? way. Yes. How is that possible? Everybody, here's the thing. Here's the issue. Everybody hears Herald and they think, oh, low skill, like it's a negative thing. That is so 2017. You know what I mean? Herald is new immortal. It is. It's about chaos. It's about experimentation. It's about freeing yourself from the box that is Dota. So we saw a whole shitload of amazing nightmare saves. We saw a Legion dueling an Alk amongst 4 enemy heroes and then winning the duel somehow. And then, like Kazu mentioned, the buyback plays as well coming out. These are obviously incredibly high skill things, but it was just a bloodbath from start to finish. There was no Dota being played, dude. This was like Super Smash Bros or something. They're just brawling. Just constantly running around and brawling. You had a Dark Willow with the Dragon Lance, Aghanim Scepter. Байна уу нэ бэштэй би байна. Just nuking people. Нөгөө хоёрын тоглолт юу болов? Мэдгүй харах үед үлээ. Одоо Twitch руу шагаая. Одоо Twitch гайг баха. Аль нь дээр нь явж байгаа юм л да. Энд юм болоо. Энэ драфт нь явж. За хэдэл драфтыг хараа гэж дөө. Type for stream. Окей, бат гэрлээ. Үзэж байгаадаа баярлалаа бас те. TIH гал гарах байхдаа финалийн тоглолтууд Стебернад гоё каст хийлгэж үзэхсэн гинэ. TI-аар одоо хаана каст хийх юм бол та сайн мэдэхгүй л байна. Sad to see if there's like some Marcy to buff the Sven. We don't really see that much with the Sven, but it would be nice to have that kind of hero to buff him up. There's no more bench, so the immediate other supports that I come to think about is Marcy, and Io doesn't really work so well with Sven. Sven doesn't really need to be with Io. He likes to be with Marcy more. It's a hero that I hope that teams start to pick it more. I think it's quite useful in some games, having the support Marcy, like to buff up a Gyro or Sven. And they go for the Hoodwink, the hero that got quite a big buff in the recent patch, the cast range on the trees, on Scurry. It makes a lot of sense for her right now to just play like the hiding in the tree, like be the Treant basically, and then you have longer range in your Forstaff, your Gleamer, all your items and your spells, so it's actually pretty nice. Yeah, I haven't seen a whole lot of this hero personally, but obviously the play style, playing into the Treants, a lot of AoE damage. Another nuke as well from range. This does give you like an easy 1-2 setup for your duels early on. He's like a Skyraf because he does a lot of damage, so he works really well with the duel. Exactly. Yeah, that's.
and can easily kite out and shoot a lot of long-range abilities to try and slow this Van and maybe even find a nice bushwhack in order to slow as needed and appropriate. I like the pick. I like the pick. Evil Genie says they're gonna need to show probably another support here. And you still got Warlock. No, you don't. Sorry, he's literally the banned. Nature's Prophet and Dawnbreaker could both be the supports. You never know. I think it's gonna be a Whisper Dawnbreaker. Dawn. Yeah, I think I like a core Dawn better. I don't really have my finger on why I tend to enjoy that more. But I just think that's going to be a bit stronger this game with items. Start strong in that safe lane, and maybe even, I don't know about an Ags, but just have your level 6 soon to be able to shut down or delay the start of this LC roll. They'll keep it vague here for Evil Geniuses, at least this Dawnbreaker, as they'll pick up the puck. That'll be for C-Smile. I think the reason I was thinking about support Dawn is when Aghanim's is a very good item, I always tend to like to play it more as a support. She's still very strong in the lane, does the same things. And you're playing against PA and Legion, so the Axe is gonna be a lot of value. And right now they have the coil to set up the Dawnbreaker ulti, so the Solar Guardian is gonna come in with the coil. Then you have the Nature's Prophet, so a lot of damage coming in there. So Bad Boom, they have to be very, very careful when they are taking fights. And right now with the draft being set up, it's more about like split pushing, controlling the map. It's a bit similar to their previous draft with the Primal and the Centaur, where they're trying to go for pickoffs and hit the timings later. I think this game is going to be very similar because you have the Legion and the Homing. They're both pick-off orientated heroes, and you're playing into a global lineup. So the heroes are going to be scattered. So the pick. Энэ ихний тоглолт тэгээ байсан. Битгүүн байсан шүү дээ. LCST хүүдэг па Фантом эсэ. Исвэн даун натур пак. Пакаци исвэ юм уу? Nightfall-ийн па Fury LC. Хүүдвин кино энэ ойр харагдаагүй пик шүү дээ. EG чи юу вэ? Энэ даунаар support хийж байгаа юм болов уу? Офлайн юм болов уу? Эндээс харуул support л гэж харагдаж байна да. Дуэлэн дээр Solar Guard-нар буун. Support Dawnbreaker юм байна да. 5-ын даун 4-ийн натур юм шүү дээ. Биш 5-ын натур 4-ийн Dawnbreaker юм уу? Офлайн дутуул гэж харагдаж шүү дээ. Битмун бас тэгж харж байгаа юм байна те. Nice Stalker. Timber 2 бандаад. Ер нь бол Goodwing-ийн геймиг бодоод 2 батар бандсаж байгаа юм байна да. BKB контрол хэрэгтэй юм шүү. Beast Master авчмаар юм шүү. EG. Офлайн дээр Beast ч юм уу, Magnus ч юм уу нэг тийм BKB-тэй байхны станддаг батар авчвал пак уг нь шийтгэж болно да. Beast Master авал Overlord-ны тайминг дээр Sven-ий Blink BKB тайминг гаргаж ирэл. Тэгэл дуусах хэрэгтэй юм шүү. Би бол тэгж л харж. Тэгээд харчлаа дөө. Офлайн Dawnbreaker бас байж болно л доо. Тэгэх юм бол нэг support авчиж бол чинь support нь гол нь хэн байх вэ гэдэг санал л доо. Support нь clock байл яа дээ. Checker. Офлайн даунтай shakerтэй болчихж байгаа юм байна те. За. Өвдий одоо өвжи өвжи хожигдуул зүгээр яахчгүй lower bracket-аас л эхэлнэ. Тэмцээнийг. За Nix оруулж дауныг нь контрол хийчлөө. Core болонгууд нь шууд контролж байгаа юм байна. За BKB дарж Solar Guard хийхгүй бол энэ Dawnbreaker Solar Guard хийж хийхгүй юм байна да. Яг гоо GPK-ийг алж байгаа юу Solar Guard-ын хийж болох юм л та. Энэ битбом хожих уу? EG хожих бах. Хоёр тэгж харагдчих. Сүүлд Beast Master-д арах байсан да.
Яагаад ч шекер авч байгаа мэдгүй. За битүүм ингээ хоёр тийг хийгээд upper bracket-а баталгаажуулаад Spirit upper bracket, өвчи lower маргааш gaming quest-ийн дагалт бүх юмыг шийдэх юм өстэй. Ways to be able to play the Snicks, and now it's all about the game, Richie. It's just you gotta build Dagon in this guy now. It's just 1-5-ын position-ы тайлбар юу болов? Оо нэрээ тийм ярина гэжсэн марцсан шүү дээ. with Burrow, you know, I just consider Burrow in a game where I'm playing Knicks in any capacity. Энэ угаасаа битүүмийн ажиллаар дуусгах уу? Ягаад ч юм надад нэг 25 минутанд битүүм гэрийнх нь үдэн зогсож байгаа юм шиг санагдаад байна. Оо энэ YouTube орохгүй л энэ үзэхгүй юм байна уу? Лагтаад шүү дээ. Өвчи дээрээ тавиа хайчаа. Айгүй бол хүмүүс саяны тоглолтоо үзээ л та гэд уурлаад байд. Энэ дээрээ л тавиа зүг хүлээе. Жижиг гүйстэн тоглолт маргааш 5:30-аас болохоор болсон дамсраа. Нэт ер нь жоох удаан байгаа маа. Лайв бүр фэр заасан юм шүү дээ. Жоох удаан л байгаа маа. F-аар EG оронгот миний орсон баг юм уу? EG орсон баг муулаад гэж чи өөрөө яхаа тийш орсон байгаа. Яриад дуусаар ойноос нь орж иж хэрлэгдэх. Өчигдөр талан бас entity дээр гейм 2-д 500 авсууллаа. Хамаг хараалаа хэлсэн л гэж. Манайхан гэдэг яаж ийм бит хийгээд тусуулаад наа. Та драфта харддаг юм уу? Хамгаар хүсчихдээ юм уу шууд? Хамгаар госчдаг юм байна л да. 0020 15 14 12 01 гэдэг данс. Энд гоё дансны дугаар байна харъя да. 50 20 83 98 31 51 76 05 86 91. Энэ ямар их гуравтай данс вэ? 53 01 30 33 83 гэнэ үү? Welcome to the third to last game of the group stages. We are here for the draft. OG versus Team Spirit. It's a two-game series, and the first game was already won by Team Spirit, which means that Нэг тийм амар гоё данстай хүмүүс байдаг шүү дээ. in the playoffs, and Team Spirit is guaranteed upper bracket in the playoffs, together with BetBoom, who won their first game against Evil Geniuses. And whoever joins Энэ хувьд бол нэг тийм амар гоё данс бол харагдахгүй л. or Gaming Gladiators, but that will be played out tomorrow as Quest Esports has. ET хожноо барих уу гинэ. That series between Quest and Gaming Gladiators will be played at 11:30 CEST tomorrow. Барихын цаашаа. Тэгээд очихгүй л гэж би бодчих. Хоёр тэг 11 эдэр гэсэн группээр нь хүмүүс чинь слип босгоод тусдсан байлаа ш. Тэгээд гайгүй алдна. А хоёр тэг 1-1 эдэр гэсэн группээр нь гинэ. Шууд агны юм топсон. Драфтаараа дефараа орчлохгүй лээ гинэ. Нэрээ иж хожноо л гэж заац. SR map 2 аавн талбай map 2 гээд Shopify талбай map 2 аавн гээд тэгээд алдсан юм байна те. Намайг тавихаар лооц нүстэд байд юм сагс. EG дээр guys тавиад алдваа. Тэгээд за мэдхгүй тэгээд миний биш та нарын л мөнгө штэ. Миний мөнгөөр тавьж ивэл арай өөр юм ярина.
start getting. That's gonna be a flex. How? More than once or once? I would say like a staple. I don't think it's gonna be a staple, but I do think more than once. Okay, if it happens more than once, it counts. Okay. Okay, I have one. Shopify Rebellion takes this one home. The whole thing. That is a bold claim. Okay, give him like 2x 30 for points. That. Give him 2x. Because if he gets that right, I mean, they always you do will well in just win groups. of all the like bold claims. Yeah, because I did an interview and they also asked me about who's gonna win, so I covered that basis. So I have like 3-4 teams already. So you're good. Yeah, I'm good. I think that's called placating, dude. I don't know. Bane mid will happen more than once. Okay. Okay, that's fair. And you said Shopify Rebellion wins. Arteezy is back. Yeah, 3-1 in the grand final. Are you writing left-handed? I am left-handed. Oh man. Why? He's doing it just to troll you. I didn't. Okay, let me write the rest right-handed like I am. That's what I consider you one of my close friends. I didn't know you were left-handed. Might be. Do you know anything about me? Do I know anything about you? Yeah. You're German, and you wear dad clothes. This is not dad clothes. Not this these is pretty ones, these fashionable. What's wrong with dad clothes? Why is that a Yeah, negative what's wrong with connotation dad for you? clothes? Nothing wrong. I mean, I've been using dad jokes for like last decade. Yeah, so. dad jokes are in, but dad clothes, that's a different story. I mean, I think they're in. Obviously. Why is that a cheer? I don't know. Why did I cheer it? I'm glad you know much about me. Thank you, Jenkins. The sound guy's a dad. Am I right or left-handed? For what activity? Ambidextrous. Writing, okay. Yeah. Right-handed, but I know an activity you're left-handed for. Okay. Okay, now I made it one where it Dumbass. wins it all. Guess what's your bold prediction? I mean, I thought I already had mine. He has his. Shiva, Oh, I'm it's you, the dude. only You, one. you're It's left you. out. Oh. What's your bold prediction? Oh. Does the zoom on the chalkboard even get your fat head out of the way? Can the zoom work? Kind of. Yeah, the That's zoom a new works. sticker The zoom from works. WhatsApp right there, Kezu. Yeah, you make it. I'll make it afterwards. Look it up later. Just need to take a screenshot of it. Oh, this is a secret bold claim. Like, you won't know until it's all done. I can read it. Willow mid happens once, at least. Oh, come on. It has to be more than Can't once. say once. Yeah. That's not fair. Once Why is not? just It's lame. gonna happen Why once. am I 2x? Yeah, because he also has to do more than if once. you compare yours, like Darkalo mid or Shopify winning the whole thing, Yeah, that's why you got 2x I points for that. think Bane happens. ETS доолгочаг. It's such an easy one. You know Dobson plays it a bunch. Дандаа сүүл хожиж байгаа сүүлийн мөч дандаа хожигдно. Зөндөө алдсан. Сая ярин хариугаа авлаа. 4 уц авсан гинэ. Nobody wants to play Bane. Тайна багууд ягаад энэ дэр байхгүй вэ? Ер нь бол цагийн зөрүүнээс хамаарат тэгээд дээрээс нөө ESL өөрсдийнх нь ранкинг гэдэг юм байгаа. ESL Tower rank гэдэг, Tour rank гэдэг. Тэрнээс хамаарат ер нь бол China багууд дуурлага өгөөгүй гэсэн. Really aim for the stars there though, with his Цагийн зөрүү мөрөөнөөс шалтгаалаад мессеж шалтгаан юм байсан гэсэн. So just write Өвжи 2.8 оц дээр нь орсон. Go өвжи л гэж зөөц. Works for me. sounds good. Yeah. You like that? Do you really I like that color. Okay, good. do you really think Shopify's gonna not choke on the playoffs? Yeah, I think they looked the best throughout the whole year. I mean, that was not very convincing, but that took me a second, just going through their games that they played so far. At Dream За өвжи ганц хожил байд юм болов уу I think байдгүй юм we're л. gonna see Dawnbreaker available in the grand finals, but Saberlight will find a way. You think the Saberlight gym/anime arc is really Yeah, Saberlight of Heaven. He's gonna channel his inner strength from the offlane and get the dub. He just dropped the chalk. You have to throw it over your shoulder now, or it's 10 years of bad luck. That's definitely not the case. If it hits you on the head, though. Like, If it hits you on the head. With which hand? Left? Both. both at the same time. Each Yeah, towards one against Jenkins. Yeah. Whoa, that Oh was my God. some rough throwing, actually. I neo'd that shit, dude. That was like dodging bullets. Enjoy. Thank Enjoy you. your hands smelling like chalk for the rest of the day. And a warm seat because Jenkins sat in it. Oh, that feels Oh, yeah. good to be here. They're all I agree. chalky. Well, so what's happening, guys? Oh, We got a draft. We got a I draft. forgot. Draft. Here you go. Sorry, I delayed this. I was the one that was the reason I didn't start the game. So I think we'll have another very good game. And even though OG lost in game one, and they're secure to be lower bracket, right? Yes. Yes. I still feel like they did really good, and they shouldn't feel too bad, and they can just play some good. I feel like you're playing, in my opinion, the best team of the tournament.
За хоёрд тоглолт эхэлж гинөө те. Али бид нар нэг 1080 дээр нь үзчих арга байна уу? That's true. You don't want to wait this is a good match. Very likely going to be the team that people are looking at for upper bracket. Most likely. That will play Shopify in the finals. That will play Shopify and upper lose bracket finals. Yeah, take one game and lose the other 3. I think this Phantom Assassin might need to go. You think? Not necessarily in the first phase. Yeah. Potentially you could ban it since you have 4 bans. Yeah, 8 more bans in total. And I don't know. I feel like Yatra just plays it too well. He's also going for the reverse arc of the other TI. Then it was bald, 0 hair. Yeah, now he's going for the long hair. No, he's gathering it up, so he has more to shave. Oh, more power. He has more to sacrifice and offer. Yeah, because that was the whole point. I get Sacrifice that. to the RNG gods. He did. I get it. Or yeah. And maybe a new anime that he can quote in the blogs. I think he'll need that. Sure. Sure. What anime did he quote in the other one? It was Death Note, I think. Didn't he like write people's names down? Oh, No, yeah. Wasn't that? Was it? That was this team. That was this team. It was this team. Wasn't him. it Poshka? I think it was a team thing that they had the Death Note. Sure. Maybe. Because I asked Mira about it in an interview that did not play because I'm not even gonna explain why. Okay. It was a hot tub interview. And he said, yeah, it was the whole team would do it. The coach was involved as well. It was a team-wide tradition. They might still have the Death Note. They might. Probably. That's the kind of stuff that you either frame or later on you sell for millions of dollars. We got a Brewmaster first pick and a Slark. Woo! That's hype. That's an instant response. Yeah. Because this Brewmaster as a hero, there's some flex to it, maybe as a position 5, but you want to use the hero, like you want to use the strengths of the hero, so I feel like this is pretty cemented to be played on the off lane. Yeah, and I agree. They immediately take Yuraji's Slark, so that's going to be lane matchup. Are we surprised at all that Spirit opted to ban Gyro Pig Brew? Obviously they За үжи. Pango Swain Walker Ancient. Ой, өөрсдөө Pango бандаач. За Speeders болохоор натур темплар Gyro. За нэмээд Warlock Winch бүлийг бандсан. За эхний сонголтыг Brave оруулж ирсэн Spirit. Өвжигийн үед бол Slark эхний сонголт. За Юрагигийн баатраар эхэлж байгаа юм сте. За чи Chokrat's ер нь баатар аваа гэж. За Spirit-д Perhaps you lose the lane as Brew, but they got destroyed. Like it was a unplayable game afterwards. BM гэж юу хэлж байгаа юм бол? Period of time when Brew was also popular and Anti-Mage was picked immediately. Maybe I was covering like some Chinese qualifiers because it was a thing. You can't lane. Like without mana, this hero does absolutely nothing. I mean, you maybe have to pivot a bit because right now what Brewmasters like to do is they go Sinner Brew and then the passive and then the passive again is Sinner Brew. I feel like you have to go a different build where you go clap. Эфар ийж авсан юм чи гинэ. За болоо болоо. Ахцад юу надад хэрүүл хийх гэж орж ирээд байгаа маш. За өвчгийн үед бол грин бандж байгаа Phoenix оруулаад ирлээ. Нилээ шийдсэн драфт хийж ин да. Slack Phoenix-тэй хэлж байна. Bounces out, and also Team Spirit removing most of the like AoE damage. So Gyrocopter. За Spirit хоёр сонголтоор юу оруулж ирэх юм бол та өндөг мөндөг зохих юм болоо. Mirana ч юм уу те. Эсвэл Snapfire байж болж байна. Brave. За Snapfire өндөг зохино гэсэн. Brave Master гэлээд байгаа мó. Гэхдээ нэг Collapse тэгэл тоглоно шүү дээ. Offline тоглодог хүн ер нь тоглохгүй нэ гэж байхгүй л те. Brave угсаа хүчтэй байгаа юм чи. За өндөг зохихоор болсон. За өндгийг аргалчлаа. За Slark-ыг яаж аргалах юм? Blood аваад Rapture зоочих юм уу? Blood аваад Rapture зоож болж байна. Эсвэл farmдаг таймингэн дээр нь ашиглаад өөрсдөө амар хурдан фармдаг баатар авч болж байна те. За юу болж байна нэ? За ер нь дуусдаг шиг хандж байна да. Энэ тоглолт дууссан да. За Disruptor болсон Glimps-тэй буцааг оруулаад ирнэ гэж байгаа Slark-ыг.
a guy going in, a silence or stun, whatever it may be, because obviously if Snap has a free fight and he just gets to walk in with low shredder, you ain't seeing that ever go off. Yeah, I want to see some saves coming out on this or the next pick from OG. I feel like this Slark has been countered. There's a ton of magical damage. Also, you have glimpse into static storms. Ийч угаасаа мөнгө хийдэг хөө. He can't dark pack that off. This is going to give them sustain. That's the other approach. Run buff plus a sun ray to keep him alive during the static storm. And the Alchemist again. So +4 this time. Once again for Mr. Seb. Unless they want to it's the play. offlane Slark. Yeah, it's something that We've Amar played. Not My control has done it, I will say. And also Saksa played a lot of position for Slark, so maybe they baited like different. За юу болоод байна? Wanted to have in this game. Yeah, normally you wait with the curveball until like last pick. Seb did play. Yeah. Юун Конка алхимист вэ? Аа? This is a flex, but I think it's I would like to make a prediction. Аль нь суппортын? Prediction? Гурлаа кор юм уу? Or Faceless Void. Nice Or one. Bloodseeker. Good I one. wasn't finished. I wasn't finished. Good one. Got him. Got him. Well Wasn't done. first try, on the board. Jenkins. It wasn't one for the board anyway. That's the single type. Now I would really want to do the offlane Slark. If anybody Bloodseekers you, you just want to like throw it in. За Блатта болоод Сларкийг контролж байгаа ойлгомжтой. За энийг бол түрүүн би ярьцаа. За Spirit юу гэж харах юм бол та алиг нь core, алиг нь support гэж харах нь уу, яах нь уу? За Spirit-ийн бандахыг л харъя да. I like a lot of Phoenix. I think offlane Phoenix is actually pretty poggers against Bloodseeker and lane. Really? Yeah, I think so. No and you could pick Io last pick to lane with your Slark as a 5. That's more. But they like triple down on the old. I'm having some flashbacks. It was, what was it? Can't remember. Yeah, I don't know. It's Arlington Major. Yeah, it was. За дүүн банд чинь offlane отор дотоо найдаж айл нэг supportоо л гэж байгаа юм байна. Би бол Конкаг л support гэж харуул харах юм байна да. Канка эсвэл Тэби алхимист байж болох л. Агним дардаг алхимист те. Одоо өвжигийн баатрууд бол бүгд агним хэрэглэн шүү дээ. Slark агним хэрэглэн, Конка хэрэглэн, Phoenix хэрэглэн. Бүгд агним хэрэглэн. Alchemist support байж болох л. The Naga Siren pick was very good. We don't know what's coming up next. Nobody could predict it. Even if they had 3 predictions, they could all be wrong. За нөгөө талаас бол Necro дарж байгаа. Голын замын баатрыг бандна. Дарлын баатар. Конкагийн эсрэг явах баатрыг л бандах бах та. Конка гэхдээ Dream League дээр нэг хожихгүй байгаад байгаа юу? Тэ? Тийм бах тэ? Нэг камер хожил авч чадахгүй байгаад байгаа хаа. Kunka's combo, some like stun ray, but Necro doesn't care too much about it. And one of these heroes, like they would need to lane against him. Plus, also, all of these heroes, they love to play on low HP, so really good Necro game. Has Laurel played Earth Spirit in this tournament? I'm not fully sure, but I feel like this would be a good Earth Spirit game. When you have Bloodseeker, you want yours to go in for you, harass all the time. You get Vessel against Alk and Kunka, which really destroys Kunka in the early game because he's so high HP. He did play against Bed Boom. За сүүлийн бан. Didn't win though. Oh, gee. He did play it. I mean, what else? Because Monkey King, yeah, you counter Kunka in lane, but I think Phoenix makes it really hard to play. You don't enjoy the Slark matchup all that much. Your Necro already got banned. Тэр бараг унтаад байгаа юм шүү. Ah, үгүй, юм ярьж шít. I mean, that would own. That's a good ban too. Yeah, I totally forgot. Not a very За popular hero. DP банд чи. Razor, I guess, but it's not so good in the mid lane anymore. I think the DP ban is actually pretty good. It's a Нэр Razor гэж болох юм те. Well in lane, you have Disruptor who can just come in. Razor гэж нэр болох юм биш. Yeah, people love Disruptor plus DP. Both of these heroes kind of fit what they don't want to play against, something that is tanky. In terms of damage output, OG, early on, they don't have much. And these heroes that have a lot of sustain, both Necro and DP with the Spirit Siphons, they also build into tanky items, Kaya Sanj. They don't die that easily. So what's the third one, Jenkins? За Spirit-ийн сүүлийн бан. Seeker correctly, that was your third guess. Give me another one. That beats Kunka in the mid lane. Yeah. Beast-ийг л бандах бах та. Monkey King.
OD, you mean? I don't. Or is it not? No. I don't think it's that good anymore. Phoenix is also I mean, bane of that hero. like Timber, but Timber's garbage against the Slark and the Phoenix. But it's very good against both Alk and Kunkka. And Timber's just not a very popular hero either. Yeah, I would like a mid hero that can either make moves on his own to like the Brewmaster's lane, or that За the Vino will бандж байна. eventually have enough damage against Kunkka, which not a lot of heroes offer. Хот гэж ер нь тоглохгүй юм дөө баачка. Өвжим шиг оргууд бол ер нь тэгж тоглохгүй дээ. Голын замын дааслуу. We saw that earlier today, and that is a good one. It actually does fit. Голын замын дааслуу энэ. Тийм бах те. Same matchup gives you sustain, doesn't build into Kaya Sanj, but becomes very tanky with the Aghanim Scepter Shallow Grave. За би өвжи дээр бол Okay, so Seb Axe position 4. I was gonna say this dazzle. за зөндөө сонголт байна дөө. it really feels like a hero that needs to be. I mean, they still could. They still could literally go for the axe, put the Slark safe lane, Alchemist support, Kunkka mid. And then... Акс үлсэн юу? Yeah, no, that would leave space for the Акс үлсэн хоёрын нэг бах та. Айтэл нь байна да. This MC hero, unless they want to do something wonky that we talked about earlier, if they want to go for some like IO still. Dawnbreaker. Зот. Адин support юм бэ? Тийм байна. Sebi Alchemist юм байна. MC-ийн даван болчихж байгаа юм байна. За голын замын ларлын дааслыг үзэхэндээ. За Топсонгийн дааслал хождгол юм байлээ. Тандра. Ларлын даадлаар нь яад юм байгаа. Spirited орж ирсэн. Өвжи вин юм шүггүй. Голд даазал ялна. Дээр Disruptor Blood эсрэг down. Өвжи яар нь ялгуугүй нэ. Ороо юу ч сан тоглолт эхлэх орог. Харъя. Орохоор нь болоо. This might be on the same level. Considering like the spell casting, no one's gonna be dying immediately. So I feel like we're just gonna sit back and enjoy. I'm gonna give a slight advantage again to Би энэ тоглолтыг Spirit Snowball гэж дууснаа гэж хааж байна. almost 60-40, I would say. What percentage did you say? 59-31? That's universal уу? Тэ universal. Yeah, I would say small advantage to Spirit as well with the Dazzle. But what I like a lot from OG is I think they're bringing like slightly different drafts. I think Slark, Alchemist together are actually very good when Alk is a support. Yeah. He's gonna build Solar Crest, he buys the shard to break you free, give you attack speed, try to prolong your fights, you get more stacks. So I still like what OG are bringing, so it's just gonna be a good game. Slark shard, Alchemist shard. There's gonna be so much survivability. I'm concerned for OG just because they have so many melee boys. That's it. That's it. Okay, Raven well, one Alice, thing I that's did it. hear is we're just gonna sit back and enjoy an amazing game of Dota 2. And we're gonna do that right now together with Cap and SVG. За миний сум бол Spirit шүү. Spirit ер нь бол Snowball-ч дуусгах гэдэг сумал өгч чадах юм байна. Өөр сум алгадаа. Өнөөдрийн сүүлийн сум. Өнөөдөр ер нь бол нэг ч алдааг байгаа. Үгүй одоо тарин. Have you played it? Yeah, I played Cornix because I think it's bad. Нэг хядлага яваал дуусгах таа гэж нэг л. What about this one? We got the mid dazzle again. We're gonna be seeing that one. Өвжидээ өгчих байхаа л гэж бодох юм. Spirit өвжид хожигдоод өгчих байх гэж юу? Тэгэд гэм өвжий л гэж байна. Гүү штэ. It's a sub special. Late game байсан ч гэсэн хэцүү. Is it necessary? Late байсан ч гэсэн Spirit-ийг барна гэж бодохгүй. Seb plays it. Okay, we have to look at Snowball гэж яана гэсэн үг юм. Ер нь бол тоглолтыг амар их дуусгана л гэсэн үг. Одоо алдана гэнэ. Яа single амар ууртай тий. Зөөц. Because he's able to give a bunch of minus armor and a pretty decent physical damage nuke.
Yeah, sounds like Vengeful Spirit. Yeah, but Acid Spray doesn't come with a damage reduction part. It's because Seb's a hipster. I'm gonna say it. You know, no one else has said it. This guy's a hipster. He likes to play his own thing because he thinks he's better than everybody else. And I mean, yeah, most of his guys. Talking about Seb, or are you talking about you right now? Which one? I'm talking about Seb. Okay. And for a decent chunk of his career, he was better than everybody else, so it works out. That's definitely a part of it. And I think, you know, that's a good attribute to have as a player because it makes you original, makes you creative. Ахаад барих уу үжи очно. Нөгөөдг нь юу болж байна? Тэ чин нөгөөдгөн дээр нь ийж очно гэдэг байгаа тий. Ягаад л зөрүүд байна да. Би бол энэ дээр ягаад ч юм спид очно л гэдэг. Ахаад барих уу гэж би өмнөдөр бариг үсттэй. Би зүгээр л хэлсэн шүү дээ. Барилт марилт яваг штэ. Нөгөө талд нь юу болж байна? Situation where you can chat wheel them. And if that happens, you've won. You've achieved your goal. So that is why he likes playing the support Alex. So if there are other players out there that want to do that, then, you know, power to them. But I think most just kind of want to win the lane. So and that is something that Alchemist doesn't. He kind of does. I mean, he can win his lane, you know, but it's just not the strong suit of the hero. He definitely wins his lane as a core because he just throws down acid spray and farms around it, but this is a fairly strong lane. I feel like this Alk Dawn lane is like the Tusk Dawn lane that we saw from Shopify and some of the other teams, right? Yeah. You just pummel in the physical burst damage, and you give some minus armor for the Dawn to go in with the Starbreaker. It's pretty nice. I can see this lane win for sure. Bloodseeker, if he gets to the late levels with the sustain though, might not care about it. We'll see how well Team Spirit can play those early waves. I think that's the opening. Ийж яах илүү байна. Denying experience, but we'll get glimpse for his trouble. He rage glimpsed him. Томашавэ. Сум спирит руу. Спирит хожно гэж сумлсан. Эсвэл аандар орж болно гэж сумлчлаа шүү. Тэгж сум хэллээ те. Өөр ч нэг сум хэлсэнгүй те. За ларл юу гэдэг айтемдаа гарсан юм бол Хопсон чинь 4 бранч өөр чи юу авцаалаа. За бизмиг чико холгож ин дөө. За poison dodge залгацаа. Бизм ер нь нилээ холгуулна да одоо. Крип дагаад орчлоо. За дина их гэж үс амжилтгүй. Тийм ээ 4 бранчтай гарч ирсэн байл харлаа явд. Тэгээ бранчд орж байгаа бол тангоогоо идэл явчих. First time playing Dazzle in a professional match. That sounds about right. I don't think I've seen Laurel play this hero too much. Doesn't really seem like a Laurel hero, but I'm sure can't really mess up the Daz man here. So far, this top lane, it's been a brawl. It doesn't look like it's going great for OG though. За дээр MC-г байдал орсон. Ятро өнөөс өндөрлж явж байгаа зөгчөж байгаа юм аа. За ингэснээр Ятрогийн first blood. Negative team sprite. Доор Кетрак бас өнгөрж байгаа юм шүү дээ гэсэн. За Мира гэргээд алчи гэж байгаа юм байна. А Мира унжиж байгаа юм байна. За Понста ороод ирсэн. Йоо. За гарлаа 50 HP-тэй гарсан. Амьдэрсэн. Нүдэн дээр нь бүлдэж чинь да. Хоёр үрчлээ. За гэлимсцэн concoction шидсэн Мипошка руу ард нэгтээ сэб унаад гисэн. MC Мипошкаг бол унгаах юм байна. Ятра угаас хувь тавилан дээр нэвлээд ард нь last hit хийгээ зогсчлоо. BCM's not loving life. No. And the thing is he hates his life. It's not only your Kunkka getting owned by this. За бизэм одоо бүр ойртшгүнэ. Угаасаа барахгүй мэлээ л дээ. Дааслыг яагаад ч барахгүй юм л. Угаасаа мэлээ батрахлахаар тэгээ барахгүй л дээ. Хөөх тангон дээр амьдэрчлаа шүү дээ. 8 HP-тэй үлдэнгүүтэй. За TP-ц амжилттай. За бүр тэр нэг дээр TP-ч бууж муугаад. Оо зоргороо. За 3 минутын лотосыг атах нэг эндээ. За авцаа. Мира. Scatter Blast авнавчтай.
нийлсэн. Юраги. За нэг зөвхөн амц Икоставиг ороод ирсэн. Коллапстэй Юрагиг ална гэдэг байгаа. Дахиад нэг зөвхөн эвгүй байдал орох хэвээр. Ойноос нь Кетраки хувьд бол attack speed-ийг нь удаашруулад байна. Magic damage очруулад байна да. За ингэснээр Мирагийн хувьд бол TP байхгүй. Одоо лейн луг алхаж ирнэ. Smoke бодолдож авч ийн. Smoke-лж ирж байгаа юм байна да. Move speed-ийг нэмж байгаа гэсэн үг. За torrent тавьсан уу? Тавьсаа. За бизэмхтэй амьдрал нь харин ч амар сайхан байна да. 23-16-2. Амар дэжгүй шүү дээ. Муу юм бол ерөөс харагдахгүй. Оо ямар хол гэлэмсдүүлж байсэ. 100 гараа HP-гээд харгуулчлаа шүү. За бизэм энэ ч унтчээ. За X mark нь уншиж байгаа. Тэ яах вүлээ? Хэнийг X-т вүлээ? За унс. Ларлинг хэл. That gank is going to be available pretty much forever because OG can't react to it. They have Alchemist Phoenix support duo. Лен баланс угаасаа сприт илүү л дээ. Yeah, that's even worse than what was it like Bane? But they have Bane Warlock. Yeah. Oh yeah. Not that fast either. This is even slower. За гэлимсдхүү гэсэн 5 секундын гүйл даунтаа. Одоо ер нь уншаад CB-г алхах юм байна да. MC ч юм уу хэнийг ч байсан нэгийг наалахад юм байна. Stability хэрэгүүсээ Blue Strike-д ороод тавьсан. Хаймер шийдсэн, Ятро нилийн үгүй байдалд орсон, гүүсэн, гэлимсцэн. Мүүс бидний илүүтэй учраас гараа гүйчлээ Ятро. За Крипэ зөвхөн HP-г нөхөж барах нь барахгүй нөө. За жоохон саалуу ууж байгаа. Ямар тач. За Мепошка энэ ч хүнийхээ урд ирнэ халахад зогсож байгаа л өгөхөд өглөө дөө. За доор коллапсыг хөөцөө явж штэ манай хоёр. Порт ийдсэн бэлэн болцсон Юраги. За Понс байхгүй. Коллапс амьдч чадах нь. За Понс түүх дайвлын гэж байгаа Dark Pact-аас damage нь орсонгүй. Эндээс доктор уусан кук ийдсэн оновчтой болсон, крип онцсон. Dark Pact коллапс унах боломжтой. Scatter Blast attack speed нь удаашсан унсаа. За ууран дунгуудын дээрээс нь санраа хийгээ шатаагаад эхэлж байгаа коллапс хувьд бол за Кетрак бүр яг л шатаалаа да. Икарста юу нэгсэн. Тайго Мирагийн хувьд бол 2 скелн кулдаунтай байгаа. Кук ийдсэн. Scatter Blast Кетрак. Дэжгүй байна. Мира 2 ranged grip бол 1 melee grip-с хараас аваад байна. Икарста юугээд урд нь гарсан. Мира унж байгаа маань Кетракийн double kill. TP out. Гэртээ харах энэ оронд бизмиг гол шийдэж байгаа. За Darling kill болсон. Мисэрсэн гэж юу? What are you supposed to do, man? You can't plan for that. He knew he was going to evade him too. He just knew, man. Nonetheless, that was a huge amount of XP for Kitrak, who is the real victor of all this early game for OG. He's level 5.5 before Wisdom Rune. Almost 6 with it. Phoenix is massive. He's almost bigger than his mid. He should just go mid. Yeah, honestly, he should. They should have just laned him mid. Honestly, it probably would have been better. Yeah, support Kunkka. За бизмийн хувьд бол фармд сонголтноос өөр сонголт үлдсэнгүй те өөрхий. За ингэ лэндээ хөөлгөж тулгаад өвжигтэй ямар хэцүү байна. Нэг батар дор ирсэн байдаг. Мипошка богод ирсэн байгаа. Харагдах юм бол тандас цаг өгж байгаа гэлимснэ гэдэг байгаа. За Кетрак ямар тач лэндээ ирсэн 6 өрөх боломжтой. Крип нь унаа 6 үрж байгаа юм байна. За Кетрак энэ чанж болохоор харагдаад Хикерста юусэн өндгөлж болно. За Сэ бүртэл ирсэн байгаа да. Торрент алдсан. Коллапс бас 6 үрцэн. Өндгөлсөн. Өлтөөр кастлах юм шүү Коллапс ч баг. За ямар тач гүүгэд гараа ирсэн. Өнөөс нь дагаад гүүж байгаа. Коллапсыг алгах ч боломжгүй л харагдаж байна дөө.
За concoction-ээс чи цаанамжтай ghost chip орж ирж байгаа. Ультигаа кастлсан. Яг л цагта. За Мипошка энэ чи Кетраки бариад авсан лаар түрээд ирсэн. Кетрак унах нь ойлгомжтой хаа. За Сэб яаж чадах вэ? Яаж л лаар хайс зүүнтэй байна. За Пос эсэ оновчгүй. Мипошка гэлимсчиж болно. Юрагийн хувьд бол 5 левелтэй гэлимссэн, тулт гэлимссэн, цоолог варданд дуурсан. MC буугаад эсэ хаймар шийдсэн, кук хийсэн. Лаар. За Сэбиг унгасан лаарлын дабл кил. Үнэ хийлдсэн. Юрагийг зөхиолгоо 5 левелтэй. Кодопс дээр шэдүгрээ өгж байгаа юм байна. Амьдарч болж байна. Лаар байж үж өлтөйгээ дарах боломжтой хаймар шийдсэн унаад гэсэн Юрагийн 6 өрөөд. Шэдүү дэнстраад амьдсан. Артн Rapture бизэм дээр. За өстө. Битүү зодон болж ин да. Бизэм яг байранда. За кук хийсэн. Scatter Plus дэрэж 2 одоо тэр Кодопсыг унгааж болно. Шараад байгаа хаймар шийдсэн. Сэб үхээд бүр төрчихөж байгаа юм байна. Тэр нэг дээрээ буусан. MC-ийн дабл кил. Мира унсан. Бизмийн дабл кил. Спич одоо юу вэ? Бүр тэр айлгаа тэнд очиж одоо яаж таа гэдэг юм бэ? Бүр яатро ирж штэ. За Сэбиг ална гиндэ. Хит имстүсэн Сэб. Дахиаг нь бас ална гэж байна. You had 2 cores from Spirit coming out pretty big, and the Dazzle and the Bloodseeker to the 1 in OG with that Slark. I guess MC got a fair amount off that as well. It's just you had the huge ult here with the boat, the egg, the Dawnbreaker ult coming through, and didn't feel that one side. Мипошка Дина их гэж байгаа. За kinetic build тавьсан. За даацлаа өрхөн байгаа. Кетракийн ч өндөглж болж байна. Өндгийн даруулна гэх бах та. Гэлимссэн за шууд өндгөөсөө. За бизэм дөрөв доор дабл кил хийснээр амьдрал нь айгүй дайггүй болсон. Бүр нэг нүднээс гарцсан явж исэн чи харин ч гайгүй болчиход байгаа. Тоолог вард уншиж байна. MC дээр. За энэ стак гэж юм авах үлээ. Лаад лах юм байна те. Ятро. За X лүсэ. Blue Trite, Rapture, Юраги гараад ирсэн. За хаймар шийдсэн. Ятро унсан. Хай. Лепса. Тэ мэдад лавт. Араминдэ. Berserk Potion might help you bit. Sunray and Donald can help you with some sustain. You have Boat Rum. There's a lot of buffs behind this Lark to give him some extra HP to just play into the Rupture if it happens. But he is the damage, ultimately. I got a question for you, Avery. Why is it are all these carries getting a lot more active? Is there a meta reason, or is it literally like if other carries are going to be active, you have to be active too, sort of thing? He's thinking. He's stroking his beard. He's deep in thought. Well, I mean, in Dota, there's certain bench. За энэ бревч метас авч агаад network хийх юм дээ. Okay. One of those is the Arteezy curve. So on the Arteezy curve, you have Arteezy. Мид даазал ер нь конка гэлтгүй милээ батруудыг бол чи их бах уу. Диспелтгүй милээнүүдийг. Диспелтг LC мисиг бол барахгүй л дээ. Slark-ыг бол. Конкагаа бол жийчгэлэх. Хоёр ч удаа жийчлээ шүү дээ. Өнөөдөр ч топсон бас нэг жигээстэй. Yeah, so as Arteezy shifts up that scale, which he's doing now, he's becoming more active, he's fighting more. That causes a global shift in the entire Dota ecosystem. It forces a lot of other carries to reevaluate what they're doing. За Spirit ер нь бол upper practice тэмцээний үргэлжлүүлэхин тодорхой бас учраас одоо бас нэг ганц нэг юм тушаад тэгээд тушгийнхаа хажуугаар нэг юм болчихлох л та. Өвжи бол лоуроос эхлүүлнэ. Тэмцээнэ үргэлжлүүлнэ. Плей-офф дээр. He's doing great now. That's why, you know. Yeah, I'm glad to see him back. Being very active. Player. Why are these carries so active? It's just the meta. I mean, if you're gonna first pick a carry hero, you kind of have to be more active, right? If you first pick a carry and that dude just AFK jungles the whole game after losing his lane or something, do you feel great about it?
You rather pick a hero that is maybe going to dumpster that carry and take over the map fast. And then you're just behind. I think it's part of the reason this gyro pick is falling off because people are figuring out how to play the lane better against gyro. They're picking some of these lane counters that do better against the flag spam. And suddenly this gyro is not winning his lane. He's behind and they have a За урагшаа дахиад нэг л алхвал X-лүүлэндээ. Мира. Торын төлчлөө. За Cookie цаанавчгүй. Ард нь Ятро зогсож байгаа. Мипошко зогсож байгаа. Яа. Rapture дуулах. Rapture дуулна. Mortimer Keys орж ирсэн. Төрөн дээр нь буудаад байгаа. Тэп Scatter Blast яг нүүрэн дээр нь Мира. Damage. За Yuragiгийн гейм жоох хэцүү байгаа да. This is a matchup where you're picking Slark saying, hey, my Slark's going to do fine against Brew, we're going to win the lane. He's going to have a good game. That's not a pick you want to do that with and then go retreat the jungle for 20 minutes. Why not? За энэ ч яах татнаа. Тий. Нэт ер нь жоохон тэгээд байна те. Олдоо. Тэгцлээ. He must really not like me by now. I hope I relationship's good enough to It's not. Okay. Тэ, абистрэн. Өнөөдөр ер нь байх хаа. Оое, болилдоо яах цаад байна. Надад одоо илүү тоо оруулсан юм байхгүй шүү дээ. Nice little pick off. Didn't even need the smoke for it. And the Midas Brew is pushing in the waves. Collapse has no fear. За Collapse үлтэйгээр кастлж амжсангүй дээ. Эсрээд гүм шүү дээ. Ингэж таймингт нэг гэж бас байдгаа. Тэрдгүүл юм байна. Үгүй энэ 360 дэрэг үгдэх юм. 1080 руу очихгүй юу? Back 700 лөө. Otherwise, might have been a kill. Some damage onto the mid tower. BCM watching them from the high ground. Wants to go on Laurel. Is this a good? За ларлыг бас аална гинэ. Rapture дуусаа ларлагтай амар л чанга байна да. Тим жамархан биш дээ. За гэлимсцэн бисмиг оруулаад ирсэн. Өөрийгөө X-лсэн байсан. За Collapse шууд үлтэйгээ задлсан. Торрент тавьсан, оногдсон, ларл хүрээд ирсэн. За бисм бол унах бах. За Void Speed-ээр хойш нь түлхэж байгаа. За унсаа ард нь Тэбиг салхитай бариад авсан. Mortimer Keys эхнийхээ оновчгүй 2 дахь, 3 дахь оновчгүй, 4 дахь оновчгүй, 5 дахь нь онсон. Сэв өгсөн. За игнэмцээ дааталтай ямар муухай харцж байна вэ? Pretty damn fast here because you just don't have the low cooldown threat on this OG draft to really punish Spirit on the map. It's just them dictating the pace of this game, and it's gonna have to be the Slark that turns it around. Particularly during these nighttime intervals, Ags completed for Yuragi. Yeah, but does Slark turn around team fights? If he starts building up the stacks, yes. This is kind of a hard lineup to do that against, though, right? You're against the Bloodseeker number 1. За EG-ийн одоо үгүй үлдлээ нэ. EG хожцсон. Оо за. Mid Nix нь фейлдсэн. За гэлимстэй буцаацаа. Cookie-сэн буруу тишээ үсэрчлээ Мипошкасаа ихтэй Cookie-н дээрээс. За Pons амжилттай болсон. Scatter Blast Mira гарахгүй юм байна те. Collapse тэр цаана farm тохиол маброч өгчтэй гэж байж байгаа бах та. Битбүм хүү алж ин даа гэж яасан юм л доо.
Бодогдсон юм уу? Groupstage угаасаа болохатай дөө. Ягаад ч хожигдоол хэвчээ шүү дээ. Бизм шаартан билэн одоо бизмийн амьдрал бүр амар гоё болчлоо. За сприт ер нь бол өөрсдөө алдаад эхэлсэн юм байна. За Pons хийсэн чи даваа өсөрсөн, X-сэн. Өлтийн байхгүй, Solar Guard-ын дуурсан, Rapture зоосон, Shard-аар түлхсэн. За Shadow-гээ өгөөд Collapse-ыг амьдруулчихж байгаа юм болов? За Yatra Art нь BKB-тэй MC-г балбаад байгаа. MC унсаа ихний тарагт. Disruptor-т наалтсмас Yura-гийн гэлимсдүүлсэн. За Poison Dodge 2 бата дээр хийцэн байгаа. Pons ларал дээр Blue Drive-д орон тавьсан Mortmore-кээс орж ирсэн. За өөрийгөө амьдруулаад багсан Mortmore-кээс яг дээр нь өндөглөөд ихэлсэн, Shard-аар хойшин түлхсэн, X Yatra өгөх юм байна да. Өндөгний stand оногдно. X лүүлсэн учраас. За энэ гам ер нь хэцүүдчтэй Spirit. Snowball-д дуусган даа гэж бодож байсан чинь тавшуулаад эхэлж байгаа юм сте. Package бүр Sven-ээр аллах хэлээ. Package ч угаасаа амар хүнэлтэй. Package ялчгүй марахгүй кари шүү. So far, the team fight's going OG's way as they find a way to make it work. That'll be a blink. The Alchemist. And honestly, BZM, he's had pretty decent impact this game, despite playing into this Kunkka Dazzle matchup. Like that other game we watched, it was just a one-sided affair the entire time, right? Yeah, there was very little recovery. За даац ч одоо BKB гаргаж ирнэ сте. Tormentor нь юу болж байгаа юм л да. Spirit гэдэг яг Tundra шиг бас гоё байж чадахгүй л байна да. Tundra-гийн хувьд бол гэхдээ бүр яг л даацалтаа зориулсан драфт хийсэн л дээ. Тэр нөгөө Ban Man-тай. Тэснэ Ancient-тай, амар хүчтэй. Хөдөлдөг, гүйдэг. Bad because you prevent Dazzle from reapplying it. Yeah, true. So they do have a lot of little things going for them. I agree. And I mean, Pipe on MC going for the Ags. За Meposhka Force оруулж ирнэ. Stark зориулж байгаа. Static тавьсаа. За Phoenix-ыг унгаач гэсэн. За Vertical-д зөхиод энэ Collapse яаж итл. Vessel дүүсэн ч гэсэн тоож байгаа ч юм аа. Топсны тоглолтыг үзэж тэ Dazzle авахыг бодвол Топсны тоглолтыг үзсэн ч гэж ер нь тэгэл мид тоглолтын мид чинь Топсон ч гэж ер нь тэгэл үзчихэл байгаа л та. Үзэн ч гэж өөрөөсөө тоглож л байгаа л да pub дээр. Тоглохдоо тоглоод туршихтаа туршаад За энэ гейм ер нь одоо ингэснээр ер нь овер болох тийшээ хандж байгаа бохоо. 40 минут гэдэг ихтэй хэцүү байж магадгүй. Нэг гейм нэг тэрчгтээ эргэжүүл аль аль нь шийдчих боломжтой учраас жоохон төвөгтэй байж магадгүй. Such an absurd number. It really is, dude. He played in more TIs than like some of these new kids are old, you know. What? I feel like some of these mid players are like 15. You know, he played every TI since you were like 4 years old. That's right. Navi just signed. Yeah, he signed like a 14-year-old. Right? You know, yeah. That's ridiculous, right? Yeah, like when Puppy was playing professionally, that kid may not have been born yet. He played Dota 1. Чи барьсан бол таваадах байсан мэт дээ. Чи угаасаа 1xbet-тэй барьсан юм чи надтай бариад яах вэ? Тэ? Kid was a twinkle in his old man's eye. I thought you were going to say something a bit more lewd there, but yeah. It's old-timey lewdness. That's what that is. Yeah, I told you the story about the Thanks bro. Яа чи гэдэг 40 уур. Би. За гаргачихё. 39.5 андер гээл авчуул гинэ. Тэнд андер, энд овер.
Та хоёр одоо хинийхэн талд орох уу? Аа? Whisper collapse гинэ. Аа? Нэр юм уу? They sacrificed mid one because he was their highest net worth because we lost our highest net worth. Yeah. Mid one did not like that, by the way. He's like, why do I have to go in suicide? Well, let me tell you something. You know, I was still pretty new back then. They just put you in a hallway with Puppy. This dark hallway. You know, you're thinking about where the fire escape routes are. You know, you see a glint of metal behind his belt buckle. You're like, oh shit. This is where I die. I gotta negotiate with this man. Here, Jack, you go negotiate. I gotta tell this guy to sacrifice his mid player. If I remember correctly, wasn't it you alone? Энд дэр тэгээд гол нь Spirited Slark-ыг Rapture-аас өөр аргалах юм жоох хэцүү юм л да. Rapture-даа Glimpse-д нь тэгээд Brave Stand нь Cookie-д нь өөр нэг тийм амар сүртэй юм байхгүй. Тэгэхээр жоох хэцүү юм л да. DJ Quest маргааш утсан юм уу те? Did you learn from that? You said you're a relatively new player. What did you learn from that interaction? Don't bring a knife to a gunfight. You gotta be prepared. Now, at that tournament, we're in America. That's all I'm saying. Right. That's a very different interaction. Oh shit! After that skit at Riyadh, not convinced Puppy doesn't know his way around. I forgot he is actually American. Yeah, that's right. Damn. He always wins. He always goddamn wins. In game in Gladiators. That was the best line. Well, I mean, this game restarted, if you hadn't noticed. And oh, it did? Yeah, they actually reconnected. Яг тойсон нь бол мэдээлэл байхгүй. The team fight presence kicking up a notch for Team Spirit. За Collapse Red-с дараагийн item Travel гинөө. Яг ч байгаа лээ. Яагаад Travel гэж? All this utility heal, sustain support for the Yuragi Slark. With Ghost Ship on top of all of it, is that going to be enough to keep him in the fight and win it over the long term? And most importantly, what happens with the Rupture and the Static Storm to try and control him? It is actually pretty crazy. If he depth shrouds and he gets the Dawnbreaker ultimate, and yeah, it's so much sustain. There's insane amount of region. It's just, can you get anything out of that time period? Yuragi, is he just going to leap in here? They're going to X him. За Slark-орос Мипошка ардаас ч өөй. За Force-тоос алсан. X-сэн Rapture-сэн. Yuragi Shard-аар Collapse-д төлсөн ультигаа кастсан. Dazzle-ыг бүр түлхэж байгаа маань ард нь Yatrog. Mira өндөрдөг дээр хараад байгаа. Өндөг дарах юм бол цохно гэсэн бодолтой. За тэр санрын орж исэн. Scatbla Seb-ийг зогсож исэн. Kinetic-ийг өгсөн. Solar Guard нугарсан. Yuragi ард нь Miposhka-г шүүрх гээд байна. Static Kinetic Field Slark дээр Mortimer Keys ороод ирж байгаа. BKB байхгүй. Эвгүй байдлаар орсон. Gritty Lotus-ыг дарсан гэсэн Yuragi унж байгаа. Yatro HP-г нөгчлөө. Хамгийн амар нь BKB дарсан Miposhka Seb наалтсан. Хоёр support-ны хоорондоо үтсэн. Арай илүү батар нь яалтчгүй Alchemist юм байна. За дараа эргээ харсаа хаймар шийдсэн. Seb өгчлээ. Starbreaker эргүүлсэн хүний амьдруулсан байгаа таарл. MC эвгүй байдлаар орсон юм байна. Darling double kill. Kitrak гаралтгүй. Yatroгийн double kill. Асах 4 болсон. Ингэснээр. Yeah, because he fat fingered his ultimate. He did a little bit, yeah. Yeah, what happened there? He popped his ultimate and instantly re-popped it. It can happen because you're like you have this shard. You're basically trying to cast a spell on one of the Brulines, and you misclick the resummon. I thought I had an aneurysm. No, because I was like, I said, Collapse pops his ultimate. Yeah, Collapse. X-лөөсөө. Тэгээ яахчгүй дээ. Жохо үдчил. Яваад хөлгөө. За MC-ийн хувьд бол агним шивтэлсэн ер нь бол Slark-а аварнаад гэж байгаа. Rapture зоодчихоор угаасаа Yuragi хэцүү байгаа даа л да. А бас Mage Slayer энтертэй Magic Resistance-ний айтемтай юм байна. За дардлын хувьд бол Octane Core шивтэлсэн. Араас нь Force Morse оруулж ирнэ. Ер нь бол удаан байлдна гэдэг байгаа. Удаан байгцмаа Spirited ер нь бол ашигтай. Хурдан байлдвал нэг гоё бол биш. За bizim Arcane Rune-тэй. За X нэ болчих юм.
Яа Юраги дээр гэлимстэй буцаацаа Юрагийг Honest-ноос Ponson Thunderstrike орж ирж байгаа. Kinetic Field тавьсан би зэм Ghost Chip X Miposhka дээр. За бас Torrent орж ирж байгаа юм байна. Bizem Honest нь дагаад гүгдээ Slark-ийг дагаад байгаа юм болоо BKB дарцсан. Тийм ээ Юрагийн энэ Dance нуугдсан Bizem яа. За яатраа унсанса. Яалчгүй. Blood Slark хоёрын матчап зүрнэ л дөө. What is your rock even going to get here in the next 5 minutes item-wise? He was thinking about Midas, he bought a glove. Then he was thinking about Зайлха Tormentor-ыг авчихна. Shard нь яаж даазал дээр унчих вэ дээ босдон жаах. За Mera дээр унж байгаа. Shard нь Cook-ин дээрээс Mortimer Kiss-ний эффект олно. Because if you get the Sanj, try and deal with Rupture and stuff, then you still need BKB to deal with the Static Storm that's covering you. You can fight through the Static Storm, right, with Donald. За Dazzle Agnim эффекттэй амар өнөө. За бүр Shard худлаад авцсан юм шүү дээ уусаа. Poison Dodge дээрээс X-тэй болцсон юм шүү дээ. За Octree ороод ирэхээс нэлээ хата болчихно да. Хамгийн скил нь амар хурдан уншин. Тэгээд нэг quick- нэг charm армаачвал бүр л амар болно. За ард нь за Shard-ад Mera руу ягаа ойртуулчихж байгаа юм бол Bizem Lарлыг сая Mera-г аварчлаа ш. За Larl дээр ороод ирсэн BKB дарсан Static Kinetic Field тавьсан байсан. Force-тод холдуулсан үнэ. Өндөг дарагдсан. Ард нь Collapse Yuragid наалдсан байгаад идэг. За Concoction 2 хата дээр стантцсан байгаа. Shard-аар түлхээд хүнээсээ холдуулсан. Яа торо MC дээр авч зоогоод балбсан. Хүнээ хилдээдсэн ч гэсэн аварч амтсангүй. MC унсан. За ард нь Юраги яах вүлээ? За Dazzle-ыг бол алгашгүй л харагдчихээн Larl-ыг. За Larl эцсийн юм унгах гэж нөө. За тийм байна. Wesley damage Bizem-ийн сүүлчийн сохилт. За Gilims өөрийгөө X TP out хийсэн амжилтгүй. Collapse-ийн double kill 2024 мянган network хийлөө. Blood-та учраас Slark-ийн хувьд бол яалтчгүй. Бие харуулаад зохиодож чадахгүй байгаа даа л да. За Юраги хизээ линкэн дарах юм бол мань хүн бол тийм бодоогүй л байна. BKB л авцсан явж байна. Авахгүй явж байна. Double four staff also helping you kite out here from the team spirit supports. It's just so much to go through. Yuragi just can't hit anybody. Сая Bizem яагаад тэнд өгчээсэн Mera өгчээсэн чи Үгүй би ойлгосонгүй. Mera өгчээсэн Larl-ыг ойртуулсан. За Solar Guard-аар станц Concoction орж ирсэн. Яг таймингтэй Collapse-ыг унгаасан. Голын зам дээр гэсэн чи Bizem Shard-аар хэнийг хойшин түлхээл. Larl-ыг хойшин түлхээл. Тэнгүүт нь Larl шууд хүнээ хилдээл. Тэгэл аварцсан шүү дээ. За double damage ботлоо ятраад өгöd. Ятраа double доосон дараагийн дан дээр бол double damage болж байгаа. 20 level хүрж байна. Дээрээс нэмээд. За бүр агнимтай очлоо ятраа. You got Laurel, like a little bit of heal being thrown around there. There's a lot of AoE damage. Like the Dawnbreaker ultimate will help, I'm sure, but that's what the BKB is for. Yuragi felt like it was necessary, and I tend to agree. За Bizem яавчар дулч. Ай Cookie-ц амжилтгүй. За Rapture дулцсан байсан. Тэг бицсэн. X Gilims нэрхтээ амар юм шүү Rapture чаа. Сап. Туудах зам нь дэндүү бол. Аа. За энд варттай байна гэдэг Yuragi. Мэдчихлээ. Дэн варттай шүү гэдэг. time for Seb to become another carry. He's actually looking at Sacred Relic. Yeah, I mean. Blood Agnim ер нь бол shield өгдөг ээлж ихэд баг буруудахгүй хаа. Чи өөрөө magic damage хийн. Тэгээд тэрнээс чи ер нь бол shield орж ирнэ гэсэн. За Kitrak Ikros тав хийжсэн Gilims төлсөн. Оо 3хан зөвхөллөө шүү.
За чиний зөв юм байна шээ. Яа. I don't think it is because it's not. It's like a buff by the spell being thrown. That's why. I think it actually isn't, but I don't know. That's one of those weird things. I'll let him figure it out, you know. Хоёр өөрөөс таалж ин дөө. Манайх ер нь хоёр гоё хилхилдээд гоё явах юм аа. Тэр чинь өгснээ харсан. Оо, шого ирж бас хоорондоо ингэж шүү дээ. Ийжи хожин гэж хэлээд ороо. Харин ийжи хоцсон гинэ. Сонссон огно. Нэг ирээл орж ирээд амаас угаад харин тэгсэн гин. Сонссон ш. Трөөний нэг гол урсчихсэн тэр голын урсгалаас найз сонссон. Physical damage 3 position. I don't even really have any crazy ags to pull or something. Maybe it's just like the hex on Phoenix and just spellcasting. За Рошаны хаалгаар ороод явчлаа. Especially if you can start on a core. Дахин ороод ирлээ Рошанаар бүр. Just you have to do it in the double. 40 овер хударсан уу гинэ. Энэ дайжгүй яваал ш. 40 овер бол магадлалтай. Харин тэр анх цайгийн аандар жоох хэцүүцсэн юм болоо л гээ хараад байна. Эргээд хаалгаар орно гэсэн, драм дарсан, газ гүгэд очихоо шийдсэн, эв болсон гэсэн, акшн болж исэн, ларал дээр нь хөдөлсөн байсан, рафчер зоогдсон, солерг вардан, ларал тэндээс яаж гарах вэ гэсэн, куки дүүсэн, бигээд аруулсан, ятра дунд нь агнима атаацсан цусууд 3 баатаас хийлдээд байгаа өөрийгөө. За байд юу дараад, тэгэл ерөөсөө амьдрал. За юраги унсаа. Үгүжээ. Өвчи тавла. Дэлгүнэ. Бэтихгүй гоё юм аа гинэ. Hello. Hello чи бэтэлдэг үстэй. Юу бодоод бит алгасцсан байгаа. Алгасдгүй үндэ. За тэгээ дуугна интернээр баясан шүү дөрөн шивсанд. Захаа сонсч ивэл. Өнөөдөр юу яана? YouTube руу орж ажилгүй хэдэн модераторуудыг цөөлнө. Midnight-ыг лав хасна. Өөр чинь хэнийг хасна гэж бодож ил орж харж агаад. Тэгээд мод авъя гэхэл тэгэл алга болчих. За чи хойтор шаа. Чистэй. Cheese up the cheese. Ooh ah. Well, I think maybe OG has given up on the idea of winning fights in the next 10 to 15 minutes. Back to the Midas. Яагаад хил усны нэвтрэлцдэг юм шиг хичээднэ. Оо яам гэж барыг загнаад байгаа юм шүү дээ. Гэхдээ одоо ер нь нэг хит хоногтой ямарч байсан мод задал бодохгүй байна. Өнөөдөр хинт завхад мод өгсөн. За одоо high ground хамгаалт яаж хийх юм бол та өвжээ. Хэцүү л харагдаж байна дөө. Яатрч агнима доороо хийсэн юм уу? Яасан юм болоо? Агнимны эффект харагдахгүй байгаадах юм. Хамгаалт орчихгүй харагдахгүй байгаадах юм. За бүр ингээ морти хийчт юм байна. Кетраки өндгийн даруулна. Дарахгүй л үхэл гэж байна. За дарсан. That's a third force staff by the way, as Laurel can pick that up going into the Hurricane Pike if he really wants it. That'll be a range racks plus a tower. Энэ донд мод хэрэг байхгүй бүгдийг хурааж аав гэнэ. Siege it up. Still waiting for that Brule to come back. Гэчөө. Though Collapse has all the cooldown reduction in the world. Quickening Charm plus Octarine.
Дацл мэд модонд орцсон уу? Ер нь нэг тиймэрхүү л ах шиг байна да. Модонд орцсон ч гэж ер нь айгүй гоё нөө. Топсон чалж гин, ларл чалж гин. Айл аль нь амар байна. Йоо, өгч байгаа крипиг юусаа ганц удаа тохиол бүгдийг хилдэж шít. Ой, равчирчлаа. Бисмиг. Дэдмэл дарцсан байгаа даа. Лишэдэр төхөд арморыг нь хасж байгаа. Бойсон доо чекс үгсэн гэлимстэй л алаа ичлаа. Содер гвартер хийх гэсэн оролдлого амжилтгүй. MC. За ингэснээр энэ дагалт ялагчаар team spirit тодорч байгаа юм байна да. За cookies хүн оруулсан Бойсон дооч hex гэж үтсэн шарт доон дээрс post олдуулсан. За Сларкас илүү альчид тодол дээр байна гэж байх. Ер нь блата зодол боломжгүй энэ хоёр хоёлаа. За мега крип орхондоо гэсэн. За үсрээ ороод ирлээ юрагийн. За кукитэй холдуулах гэсэн онцгой. Ер нь бол айлах үнийг стандж байгаа. За хийлдээд тулт хийлдээд юрагийг баг хаалах нэ. За мега крип. Орсоо. За дос. За өндөг дарагдчих үзчихээн. За ларлыг ямар тач унгаач уу да. За тийм байна. Яатруу төрсөө BKB дарсан. Үзэндээ айл нь юу ч хүү дээ. За ямар тач хамгаалсан хин чааши. Мега крип хийлгсэн тэгээд тэрний араас нэг ямар тач нэг 2 кил хийгээд авчлаа юм байна. Нөгөө 3 нь бол TP-тэйгээр авчлаа. За колопсыг бариад авсаа. Мисрээд байгаа да. Сүнс нь гарч штэ. Өлтийн байхгүй 30 секунд. Арт сэб өөрийгөө стандарт авах хэвээр. Ямар хурдан гүйд юм бэ ёо. Амар хурдан гүйд штэ. Гэлимстэй. Сэб өгцөн. Сэб. Ёо. Жохон дэмэж. Тэгэл унлаа гэсэн. Яатра өрөөс равчиг зооцсон юрагийн дээр. Яа, статик кинетик бил тавигдсан байгаа даа. Унсаа хас 2. Хас 3. Яатра godlike streak дуургаж байна. За buyback тарсан 2 buyback тарагдсан. За бизэм нөгөөдөл Мипошкатай үйлчлээд байгаа. Энд төвд нь ороод ирсэн байгаа даа. Одоос ч өлтөгээд бас зүг төвийн зохиод шүү дээ. Ёо ямар амар тийм ээ. East Panda. He has another Brult up in 50 seconds. This is taking me back to Wings gaming days. You just rat him down with the Brewmaster. What can you do? A little win up top for BZM to get a crap ton of gold off the Yatoro kill, but you had to buy back. За Times Release сонгочлоо даазал. Өөр юм байхгүйсэн бахта spell байвал уг амар гоё юм шүү. Quick-ник чарам spell prism. Cooldown-ыг нь багсдаг байглаа айтам. Байгаагүй мах та. Мань хүн бол скиллний нэг удаан хугацааг нь удаашруулдаг. Одоо юу гэх юм? X-ийг 1 секунд хийдэг байсан бол 1.5 болгодог ч юм уу. Тийм айтем сонгочлоо. За бизэмчин бүр Divine маавна гэцээвч. За ларалтад арсан Force олдуулсан, Soderg бартанд дуурсан, Static Kinetic Videvs, Larl хэрэг арсан, Mortimer Keys Hexсэн байгаа даа. Хэцүү байна да. За Post Яатра хаана вэр. За 2-3 Force-члаа Larl-ыг бүр юу вэ? Яаж Force-таад байгаа юм бэ эдэр ч одоо. 3 Force дахиад Force чинь энэ чи. Үу ямар өвчтэй. За энэ оронд төвийн зөхөд байна. За Яатра төрсөн гэж өдөрсөө.
Stark-ийг салгицсан. Collapse East Panda-гаар зөхиод байна. Өндөг дарагдсан. Бизм за. 40 over орсон. Дэсэн дэжгүй байр байна гэж. За үгүй бол спритийг бол арай барахгүй байна. За үзсэн зүйлээс баярлалаа guys. Thank you. Тэнэл таталтыг бол хийж байгаа. Тэгээд тэнэл таталтаа пэйж рүүгээ бичээд хийлгээрэй гэж хүсье. За тэгээд маргааш 5:30-аас хэдүүлээ. Эргээд уулзъя да. Накедрахаа мартав буст авж байгаа шүү. Нэр пэйж рүүгээ бичээрэй. Миний пэйж рүү ч юм уу, лайфын пэйж рүү ч юм уу те. Буст авж байгаа. За тэгээд маргааш уулзцгаая. Донешн уусан талаас баярлалаа. Тэр донешныхоо ирч хүчээр маргааш иргэд уулзнаа. Бака. Тагамтаараа. Out of 10, how do you rate Laurel's performance on Dazzle, his debut? Oh, he did great.